very soon for this Death Prophet. Oh boy. You're hitting a timing here where, I mean, you don't even need Shiro in these fights necessarily. And he's going in for the BKB after finishing off the Midas and the Maelstrom, which is coming up pretty soon here. A lot of big timings for LGD. Yeah, they're like, you want to play greed? We'll play greed. We'll take it late. BKB is up on XXS as well. And yeah, like you said, nothing to say almost has his. But let's see if Aster, they can find any successful fights. It's just difficult for them to really catch anything because of the way that LGD is just kind of playing as a unit and reading the map perfectly. And even if they did sort of find moments of, you know, a couple of pickoffs here and there, those pickoffs haven't really been as impactful, it feels like. The deaths, you know, 2 of them on Bane, 1 on the Tusk, and then they got 1 kill on the DP. Yeah, absolutely. They are looking for a timing themselves on Aster, though. With that BKB on Doom, Monet, you know, I always talk about this because it's really interesting to point out how different a lot of players play it. He now buys Shard this game very early on. He is playing versus the Death Prophet and stuff like that, and he is versus a lot of these tanky heroes. But yeah, this is going to improve his farm, improve his fight potential as well, too. So maybe they will be able to take these fights now around Diffusal, BKB, and that Shard. And do they want to try and play with him right now? Because they've got 4 heroes in the mid lane set up to kind of look like a smoke. As X stolen again for the Rubik. We'll have to watch for those disjoint plays. Do they go for it? Torrent there, gonna connect onto the Pango. And why you smile, he's gonna be X'd and pulled. Oh, X versus X. They're like, what? All right. They did it back to us. Look at Net and TS give me a little bit of a smile. Yeah, that was good. Oh, that's gonna mess with my brain a little bit. I gotta keep an eye on that. We need a green X mark, okay? Yes. That needs to happen. But Bobica showing kind of an interesting answer to this Kunkka. You know, you rely so much upon that setup that if you can have somebody in there to break it, it definitely will make his game a lot harder. LGD looking to take advantage of the fact that Rolling Thunder's on cooldown. They've got Chrono, they've got everything. No, this can't hit though, they know. Just clipped them. Yeah, and now the wraparound. They have to get the hell out of here. Why you smile? Back behind the tower, Bobica, he's in their sights trying to hide in the trees. Dude, are you kidding me? The X is there, he runs into nothing to say. Now he's in trouble and will get dropped. So it can only last for so long as 5 heroes from LGD go mid and they're gonna take this tower. They want to kick up that tempo, start taking these towers versus the tree. I really like the way that LGD are playing this, right? Just draft a bunch of huge ultimates and then commit like 2 or 3 of them for everything. Yeah, I'm definitely a big fan of the way they're playing. And playing around cooldowns, right? They wasted Pango roll, so they're just putting so much emphasis to take tower because of that being wasted. It is back up now for Aster. Rubik also respawning. The tower will drop. And try and take the fight on the way out. I don't know about that one. Okay, well. Nice. Yeah, I guess that they were hoping somebody was going to stick around there, but regardless, tower taken, and LGD now another window where there's no Pango roll. I'm not sure if they know that that got thrown out there. No, though. they saw it. Yeah, they definitely did. Okay. But they're just, I mean, they're just like, okay, whatever. We got the tower. We got what we came for. So back up, farm. It's not like there's another big tower that they can go for just yet, but they'll just wait probably for these next few items to come up. They're about to finish. They're about to get some more timings. Blink's about to be finished for Tusk. Death Prophet has quite a lot of gold, and okay, yeah, nothing to say. He's not even gonna go the Halberd, so just straight BKB AC to deal with the Drow. Do you see that one? Pango going back for the mech build. Okay. So a little bit of a change from what we've seen out of these mid Pangos. I feel like, have we seen that much Greaves? No, I don't believe so at all. I mean, from the offlane, I don't even think from the offlane Pangos we've seen him too much, if I'm not mistaken. But okay, cool. Wants to be able to fight a little bit better. Wants to be a bit tankier. And eventually maybe he is going to go down the lines of, I don't know, maybe Greaves eventually, but that seems like a very big commitment of gold from your mid laner. I guess, yeah, he has queued it up. I mean, versus... За байна уу. Одоо сонсогдож байна уу? Одоо хийж байна. Ой, сонсогдож үл хэлээрэй. Ярээ сонсогдож байна уу? The big scaling items and stuff like that. So you feel like maybe you need these team fight items from somebody else. He's like, okay, I guess I have to go this. The boys. Сонсогдохгүй нөө. Nice. Weaker, I guess, in the point of like scaling. Yeah. Окей. Сая бол сонсогдохгүйсэн байна. Тэгээд бас жоохон техник асуудал гарчихлаа. Сая бол саяжингаа ямарсан. Тэгээд ерөөсөө сонсогдоогүй юм биш үү, тий? Хөгжилтэй байна. За яах вэ тэгээд.
За тийм Астрын хувьд гэх юм бол за 5 хүчтэй гэдэг баатрыг бол авчихсан байгаа. Харин HJD-ийн хувьд бол за ерөнхийдөө кил их потенциал өндөр хероонуудыг гаргаад ирчихсэн байна. За нэмээд дээрээс нь тааварч пүшилж болно. За энэ хоёр тоглолтын дээр бол сумыг би LGD багийн зүгт бол чиглүүлээд өргөчихмоор байна. За чухам тэгээд яах юм байгаа. 5 хүчтэй баатар байна. Харин нөгөө талаас бол Void-ыг л дүмддэггүй юм бол гайгүй явчгаар харагдаж байна. Ерөөдөө Void-ийн Chrono Spear дээрээс за Torrent-с урам орж болно. Нэмээд дээрээс нь Ghost Ship. За Torrent гээд бас нэгдүгээр скил нь нэмээд дээрээс нь Bunny Ultimate гээд олон гоё скиллүүд байна. Best of 3 тоглоход LGD 8 kill илүү дуусвал Bunny инээл гэж байна. Окей, тэгээрээ бүр одоо. Тэгвэл бол би тэгээд сайн хит хоногт бол бас нэг хувийн амьдралын асуудал байсан учраас тэгээд кастыг бол тогтмол хийж чадсангүй бас үзэгчдээс хөлцөл өчье. Тэгээд намайг уучлаарай. Баян хамт байж чадаагүй тэгээд чадгадгаар бол одоо би каст хийгээ сууж байна. Тэгээд өнөөдрийн бол энэ тоглолт байгаа юм бэл өнөөдрийн хувьд. За маргааш бол би каст хийн. За энэ ч WXS. За маш гоё дүүмийг бол комит хийгээд өөр төрөө BKB асаасан бол нөгөө талд энэ ч за Swashbuckle дээрээс за тускаар унж байгаа юм байна. Энд бол тэгээд хоосон дүүм явчихлаа. За BKB ерөнхийдөө кул даунтай байхад нь дүүмцэн гэдэг учраас бол алдагдaltaй байна Астрын хувьд. Астрыг хусчаасаа л гэж байна те. За тоглолтын 21 дахь минут 6-5 гэсэн кил ярьцаа 1К network хэдвэнтэйж Астрын зүгт байгаа бол тэгээд дүүмийн хувьд network-ийн чартыг бол тэргүүлээд байгаа учраас 1К network хэдвэнтэйж бол Астрын зүгт байгаа юм байна. За тоглолтын 21 дахь минут. За тийм бол маш гоё драфтуудыг бол Астрын зүгээс гаргасан идэж гисэн эн чинь LGD баг шүү дээ те. Басаж бол болохгүй. LGD бол хойжчих бах. Ийм драфттай ч гэсэн тэгээд LGD-ийн драфтны үед ч гэсэн их тэгж амар муу баатрууд бол нэг харагдахгүй байгааг бол анзаарч байгаа. Hi me slide. Hi эрдэм даваа самбу. Hi guys. Та нар бол намайг сансан байхаа гэж найдаж чинь тэгээд. За санаагүй байсан ч гэсэн сансан гэд бас гоё. Астрыг жоох урамшуулаад өгөөрэй та нар. Best of 3 тоглоход тэгээд LGD 8 kill дээр Aster хожвол тэл бурцайл гэж байна те манай Эрдэнэт Цэнэглэлт маань. 8 kill илүү дуусчих واخа энэ LGD баг шүү дээ те. LGD-ийн хувьд гэх юм бол одоо нэг үзүүлэлт нь жоох Swashbuckle за нөгөө талд silence орж ирсэн. За маш гоё монет дээр ёо монет ч үдэ гэхдээ. За тийм учраас тэ Hurricane Pike-ыг маш гоё хийж өгсөн. Хойноос нь XWY Rolling Thunder дээрээс за унгаах гэж байсан бол сөрсөн базаан дээрээс Vacuum-ыг хийлээ. Үүн дээрээс нь Planet-ийн маш гоё тоглолт орж ирснээр за Bobaka унж байгаа юм. Хойноос нэмээ дээрээс нь XWY унчихсан бол монет юу хэ мэдгүйсэд ч гэсэн алидийн Hurricane Pike уншчихсан байсан боловч монет амьд гарна гэдэг юу л бол дахин нэг Ice Shards Connect болсон үүндрээс нь Shiroгийн triple kill дуурч байгаа юм байна. За kill ярьцаа 15 боллоо юм гэснээр. Shiro чадах бүхнээ хийсэн идэж гисэн тэгээд эцэст бол LGD-ийн өмнөөс бол юу ч хийж чадсангүй тоглолтооч гаргаж чадсангүй. За түүний үед тэгээд унхаас өр сонголт бол байсангүй те. XWY-ийн уг нь бол гоё тоглолт байлаа. Гэхдээ XWY-ыг бол өөр өрөвт хийгээд стандарт авсан юм байна. Өөр өрөвт гэж юун дээрээс нь root ороод ирчихсэн юм бол доо. Ямар ч үс root байсан тэгээд. За Planet. Яа, маш гоё snowball хийгээд цаг өжж байгаа юм болов гэж хэлж амжилгүй гараад өвчлээ. За нөгөө тал WXS. Яа, за энэ ч Dead Prophet шийтгүүлсэн. Амьд гарна гэж худлаа. Нэмээдэрс нь Ice Shards-ыг нь хулгайлж байгаа дөөр нь хийчихсэн учраас гарч чадлагүй унчихлаа. За дүүмэд санаа зовоод ийн гинэ. Дүүм амар мөнгөлч юм гинэ. За дүүмийн хувьд хэм бол нэг за Devour гэдэг скил бол байдаг нэгдүгээр скил. Нэмээдэрс нь Midas босгочихсан байхад бол тэгээд дүүм бол алцахгүй. Ийм л утгаар явж байгаа юм байна л да дүүмийн хувьд. За нотын төсөө хэлэх үг байхгүй унж байгаа юм болоо да. BKB байсан. BKB-г асаагаад гарахгүй дээ залуу минь. За BKB-г асаагаад гарах гэсэн орлогыг хийсэн ч гэсэн тэгээд WXS-ийн хувьд гэх юм бол дүүм гэдэг скил уншиж байсан юм байна. Уншчихсан байсан юм байна. За хэлэх үггүйгээр тэгээд унж байгаа юм байна нотын төсөөний хувьд.
Үнэхээр л nothing to say. Хэл хүүг байсангүй. За тоглолтын 24 дахь минут 17 гэсэн килерт за нэг каны дурт ядүнтэйч Астерын талд ирчихсэн байгаа бол за Монет за Hurricane Pike гэдэг скиллэх хаан тусламжтайгаар гинэ. Айтмагийн тусламжтайгаар бол бүр сая бол амар гоё 2 удаач болол гарах нөхцөл байдалд хүрээд байсан. Гэхдээ Monety хувьд дэжхүү за Living Armor-ыг бол тасралтгүй өмсгöd байгаа учраас бол түүнд хараахан гим хор авчруулж чадахгүй байгаа да LGD-ийн хувьд. За манай LGD талаас бол тэгээд share бол network-ийн chart-ыг тэргүүлээд явж байгаа. Түүний хувьд ages-тэй учраас тэгээд айхад одоохондоо бол алга double XWY болгоомжтой байх хэрэгтэй. XWY дэжгүй шүү. За Shiro. За Майдста нэмээд ирсэн. За Linky Spear гэсэн айтмыг бол босгох гэж байгаа. Ерөнхийдөө тэгээд Майдс авсан Void-ийн хувьд гэх юм бол за BKB тайминг бол жоохон хойшлоход идэг төлөвтэй байдаг бол за энэ удаад бол тэгээд маш гоё таймингтай BKB гэдэг айтмыг гаргаад ирчихсэн байх шүү дээ Shiro-гийн хувьд. Тэр ч утгаараа бол тэгээд бас гайгүй байх. За Майдс авчгаар бол нэг л тим сул талыг бол Void гэсэн хэрэг өөр дээрээ амсч гад байдаг нэгууртай байдаг. За тоглолтын 26 дугаар минутанд за Haste руу Dotling River дээр гараад за түүнийг нь Shiro өөр дээрээ авч байгаа юм байна. За бүгдээрээ сайхан реакшнгуудад арцгаагараа guys. За та нар бас тэгээд хэд хоног юу хийцгээж байв та ажил төрлөөс хийсэн л бах та тий. Бас юу гэж зүгээр суух зөвлөгд суусан бах. За тэгээд хай та нарыгаа санчсан байх шүү дээ. Тэгээд 2-3 хоног бол тэгээд каст хийсэнгүү. Яагаад инээв гээд эн чинь Y гэдэг нэртэй тамирчин. Тэгээд өөрийнх нь нэрийг бол Wayu Smile гэд яагаад инээв болгочихсон байгаа. За тоглолтын 26 дугаар минутанд бол тэгээд энэ хоёр багийн хувьд за анманл байгаад байна. За Aster гэд багч нь бол LGD багийг бол TI-ээр усаж байсан гэдэг түүхтэй байдаг. За тэр ч утгаараа бол тэгээд одоо бас хэцүүхэн тоглолтыг бол хийгээд байна да. Зөвхөн матч winner дээр бол тэгээд odds нь илүү байгаа юм биш үү те? LGD-ийн carry ер нь хэр сайн вэ гэж байна те? LGD-ийн carry бол сайн шүү сайн. Тэрийг бол би гархалтайгаар хэлэх байна. Яг гэвэл амиа байхгүйсэн ч гэсэн LGD гэдэг баг бол за Shiro гэдэг тоглогчийн тусламжтайгаар нэр хүнд нь бол дээгүүр байгаа ч гэсэн тэгээд одоогийн байдлаар бол бас бүрэлдэхүүний хувьд бол шинжлэгдсэн гэдэг утгаараа за өмнөх LGD ижилхэн сайн тоглолтыг бол тэр чулган гаргаж чадахгүй байгаа эдий ч гэсэн тэгээд одоогийн байдлаар бол дайжгүй явж байна. За Shiro гэх тамирчин байгаа шүү. Shiro. 17 гэсэн килл ярьцаа тоглолтын 28 дахь минут руу бол төхөөд ороод ирсэн. За XWY Swashbuckle за WXS-ийн хувьд гэх юм бол за Sorge дийштиг гараад гүүж байгаа юм байна. За Bobaka за өөр дээр л утусаар босхоор зэгсэн. За тийм бол Monety-ийн хувьд за Silverage нэмээд ирсэн. За дагар. LGD Planet-ийг сольчихвол гинэ. Харин Planet-ийн ерөөдөө тоглолт нь бол надаа тийм ч сайн санагдахгүй байгаа үед ч гэсэн тэгээд ямар ч гэсэн энэ бүрэлдэхүүнээр нэг хэсэг явах байлгүй дээ тий. Хэсэг бол явах бах, хэсэг зур бол энэ бүрэлдэхүүнээр явж таарна. Одоогийн байдлаар бол яг энэ бүрэлдэхүүнээр за тийм ч удаан болоо тоглоогүй. Өнгөжл division 1-т ороод за хожлуудыг бол араараас нь авсаар л байгаа да. Тэнхүү тоглож байгаа юм бол аймаатай адилхан жирэмсний амралтаа авсан юм болов уу гэнэ. I don't know man. Шинкүч хаанагаа илээ нэрээ. Шинкү. За мэдээллийг нь хараадах юм. Hang on brother. За Шинкүгийн хувьд гэх юм бол за амралтаа авчихсан юм шүү дээ энэ чинь. Энэ active player л үршилдсэн юм шиг л харагдаж байна. За ямар ч хэсэг LGD-ийн хувьд гэх юм бол тэгээд явах бах та. Team Major руу. Team Major руу бол тэгээд LGD-г ерөөдөө хятадын одоо
багийг бол төсөөлөхээ аргагүй байна. LGD гэсэн баггүйгээр бол хятадын бүрэлдэхүүнийг бол төсөөлөхээ аргагүй байна. Тэгээд бас л хорштэл гэж байна. Харин тийм ээ Борода. Хайрч харагдаад байна уу гэж байна. Гайгүй бах. Цайраг бах. Борода. 17 гэсэн кил ярьцаа Никаны дуртай адвантаж. Астрийн талд. Өвчи явахарг болсон шайд гинэ. Тэгээ сайд Бородор. Харин тийм ээ. Ихомд тоглож байхад бол Ихом ч бүр 2 тэгээ ярьцаатаагаар ялчсан биелэн штэ тий. Би бол тийм зүйл болно гэж бодоогүй. Би бас дотоо 2 яг ингээд паст хийхгүй байгаа ч гэсэн яг ингээд судлаад үзэж байдаг байнга. Миний яг ажлын онцлог болохоор яг дотоо 2-ыг бол байнга л харж байдаг да. Мэдээллийг нь авч байдаг да. Та нарт тэгэд ярина гэдэл дотор бол бодчихсон байдаг. Тэгэд 2 тэгээ ярьцаатаагаар Ихом баг бол LGD-г хуссан юм байна лээ. Ихом играй. Интернет гэрай. Одоо юу гэж орчуулах юм бэ те? Бараг л интернет гэр гэж орчуулах юм байна да. Ихом гэдгийг бол шинэхүүгийн өвдөх юм бол тэгээд LGD багт бол байгаал юм шиг байна. Гэхдээ бол энэ active player болсон юм болоо яасан юм бол гэж л харагдаж байна да. За тийм бол за хоёр талаас бол smoke дарчихсан байгаа. За одоогийн яг LGD-ийн бүрэлдэхүүнийг тайлбарлая л да. За тэгээд why you smile. За нэмээд дээрээс нь YQ гэд офлайн дээр тоглож байгаа тамирчин байгаа. Nothing to say байгаа бол энэ ч double XS маш гоё double doom-ыг бол хийж өгснөөр за хоёулаа онж байгаа юм болоо. За YQ Doom дээрээс нь Doom-ыг за нийтэлж байна. Shiroгийн гоё тоглолт. BKB дээрээс нэмээд дээрээс нь XWY Cox орлогон дээрээс нь overgrowth хийгээд за Shirog иргэдөө тогтоосон бол Shiro энэ ч маш гоё байна. Ultimate дээрээс right click damage-ийг Draw Ranger дээр үзүүлээд байгаа бол kill-ийг за дуургасан да. За тийм бол за юу cost болсон бэ гэвэл за 2ч buyback дуурсан юм байна. Энд нэг авахын тулд бол 2ч buyback. Үзэтэй байна. Ихом гэр интернет байгаа зэтэл гэж байна. Харин тийм ээ Борода гэр интернет би яг хэлээд л байж байлаа. Ихом интернет гэр. Тэ гараал шүүрээд л аавна бидтэй тийм хор хүнийг гинэ. Харин тэгэн штэ. Энэ active player гэдэг нь ерөнхийдөө тэгээд юу ахгүй юу? LGD гэсэн нэрийн доор бол тэгээд за тоглохгүй байгаа. За жоохон амралт авсан гэж хэлж болно. За CS:GO дээр бол энэ active зөндөө болдог доо. Дотоо хоёр дээр бол тэр болгон болоод байдаггүй. За эн чинь маш гоё тоглолтыг бол сая гаргасан шүү дээ. LGD-ийн хувьд гэх юм бол за та нар гоё урамшуулаад реакшнгуудаа дараад өгөөрэй guys. За YouTube-ийн үзэгчдод бол айгүй мундаг байгаа шүү дээ тий. Цөөхөлөө юм бич бүгдээрээ бараг шахуу. За лайкуудаа дарчихсан байгаа. Энчээ XWY гэх юм бол маш гоё ороод бас гараад явчихлаа. За энэ Рошон дээр их юм болно доо. За Даниг бол алдаж болохгүй бах. За ямар амар риск юм хийдэг юм бэ те. Ядж байгаа Чиро дээр бол Кроноспер байхгүйгээс гадна 2 ерөөдөө байбакийг дуургасан. Энд чинь маш гоё ерөөдөө роллинг тандарын кастыг зогсож байгаад өөрийг нь за нухаж хайж байгаа юм байна. Нөгөө талд харин дүүм. За байныг унгаачихсан. За пангилерыг алдсан учраас гараад явах нь тодорхой юм болоо да. За Dotик дүүсэй хэлэхгүйгээр энэ ч торнантыг хийж байгаа бол маш гоё ерөөдөө цэвэрхэн гих чинь улсын их хурлын гишүүдтэй ижилхэн. За тэгээд Aegis-ийг бол өөртлөд авч байгаа юм байна. Shiroгийн хувьд. За kill ярьцсан 14-11 бол тэгээд Nikani турт advantage бол Aster-ийн талд эргэжчихсэн хിവэр байгаа. Хэдүүлээ гэхдээ одоо Void network-ыг бол мартаж болохгүй network-ийн chart-ыг бол тэргүүлж байгаа ганц тамирчин байна. За тоглолтын 33 дахь минут айлт юм болсон. За өөр л орсон үзэгчдээ бол баяр хүргэе. Тэгээд өөрийнхөө бараг одоо битийг авч байгаа юм байна. За шаардаа авсан уу юу гинэ. За та нарт айтмыг нэг харуулчихъя. За void дээр бол шаард босчихсан юм байна. Конка дээр шаард байхгүй, агны байхгүй. Энэ дээр юм байна, энэ дээр юм байна, энэ дээр юм байна. За тэгээд drove дээр шаард байгаа. За pangler дээр юу ч байхгүй. За doom дээр бол агны болон агны шаард хоёул байгаа юм байна. Rubik дээр мэдээж шаард боссон байх. Харин Terran protector дээр юу ч байхгүй. Nice. Манай өвчи шаард битээ лимого авдаггүй штэ л гэж байна. Лимого бол тэгээ бэлэглээд бол дэжигдэгтэй өвчигийн хувьд. За тэгээд бараг л infinite tiebreaker үүсгэж байсан да тий.
За нөгөө нэг Том Жеригийн 3 шиг л байсан шүү дээ. Ерөнхийдөө Том Жеригийн 3 шиг л байсан. Нэг яасан бэ гэвэл одоо нөгөө нэг нохоо тэгээд Том тэгээд Жери гэж байдаг та. Тэгээд би нэг зөхиод үдэхтэй ижилхэн. За тундра нь бол тэгээд өвчийг хусчихдаг. За өвч нь бол entity-г хусчихдаг. Entity нь болохоор тундраг хусчихдаг. Тэгэж бол нэлээд удаа явсны эцэст бол тэгээд өвчөө бол явахаарг болсон доо. Рошоны пит дотор шаард байгаа юм шиг л харагдсан да гэж байна. Шаард үлдэхгүй баха бродер. Хай төвшин төгс бродаа. За яасан хараагүй хүмүүс орж ирж байна бай. Гоё нөө та нар тэгээд байнга үзэгчд орж ирэхээрээс гоё л юм. Aster support энэ төр stack амар хийж байгаа зү гэж байна. За planet бол stack эдэр байхгүй. Гэхдээ хувийн тоглолттой бол гаргаад өгдөг баг. За дөрвөн чүн дээр smoke commitment хийгдэж байгаа бол why маш гоё унтуусан идэж гисэн why баг амиа толиосорж байгаа юм байна. За smoke-ийг нь бол тэгээд за хай жамын дракон ах минь юу вэ да? За өөрд яга таг болчихгүй бол гэж байна. За хувийн асуудал бол байсан. Тэгээд тэр асуудлыг бол зохицуулчихаа тэгээд каста өргөжлүүлээд хийж байна. Тэгээд за хай бүгдэнд нь хай. За 14-12 гэсэн килээ ярьцаа байна. За төгөлдөр бобо хай. Гоё юм бэ та нар ч ингэж ороод ирчихэр чинь. Гөө Aster л гэж байна. Aster-ыг ерөнхийдөө оцсон баг үсэн харагдсан шүү. Aster-ыг оцсон бол. За хай төвшөө Junior Brother Mend Brota юу вэ наа? За ороод ирсэн бэ шүү дээ. Hi guys. Hi та нараа ч гэсэн сансан байна. За ингэж явж байгаа тэгээд LGD-гийнхэн хамраараа газар савчихгүй бол тэгээд гайгүй те. 8 кид илүү шүү LGD гинэ. Харин тэгчихээсээ хэлээ те. За одоо Void-ыг л нэг бариад унгаачих юм бол Void-ыг нэг 2 удаа унгаачих юм бол тэгээд ерөнхийдөө Aster-ын comeback хийчих гээд байгаа шүү дээ. Харин LGD-гийн хөвдөх юм бол Void-ны Chronosphere дээрээс aggressive тоглолтыг гаргаж ирээд за дайныг initiate хийж ороод авах юм бол ууг нь бол айгуул болох ах та. DPC 1-2 ээлжилж үзээ цавааж байна дөө л гэж байна. Окей. Тавиндөө сая л ажил тараад гэж байна. Ядарч чинь өмнө юу бро. За сайхан амраа чийлрээ тэгээд тоглолтоо үзээд авахгүй юу та. Миний бро төвшөө Junior. Тож гараад онцгүй байна тиймэл гэж байна. Гайгүй бах уу. Одоо хятадын DPC дуусчих юм бол тэгээд ерөнхийдөө жинхлэгдэх гээд байгаа шүү дээ. За тоглолтын 37 дугаар минут 14-12 гэсэн кил ярьцаа нэг кан недурт айдундэж Aster-ын талд байгаа. Yeah, let's see if Shiro finds himself the incredible Witch Bane that we love so much versus these Aeon discs and whatnot. Yeah. He is getting close to that camera, that is for sure. He always is. We always just got the beautiful eyes of Shiro. Shiro өөртөө скади босох гэж байгаа. Shiro pressuring this down. Almost 25 on Shiro now too. Telescope's been found too, so another great pickup for them. Shiro-гийн өвдөх юм бол маш гоё айтемжад авчихсан байгаа да. Shiro бол явандаа тэгээ гутлаа зарж байгаад л. Тэгээд Disrupt Blink аваад тоглох бах. Эхний мажор хизээ хилээ бороо гинэ. Одоо энэ хятадын ерөнхийдөө DPC Division 1-ийн тоглолтууд дууссаны дараа бол тэгээд болчихгүй л дээ гэж л бодож шít. За би энийг хараадахыг судалгаа хийгээдхий заяа. Ерөнхийдөө тэгээд DPC Division 1-ийн тоглолтууд дууссан цагт ерөнхийдөө тэгээд эхлэндээ Aster очихоор нөө л гэж манай Jack ч авахаа. Maybe те угаасаа Aster-ийн draft нь бол би хэлсэн те. Хүчтэй байгаа бол харин одоо LGD-ийн draft-ны өвдөх юм бол Void-ийн Chronosphere дээрээ сүрлэх юм бол ерөнхийдөө нэг хил хийх потенциал бол өндөр байгаа. Үүнээрээс бол энэ Doom гэдэг баатрыг бариад авчихсан тохиолдолд ууг нь бол гайгүй тоглолтыг харуулах гадал байгаа да бид нартай. За хараахан ерөнхийдөө тэгээд нэлээд л careful буюу нэлээд л болгоомжтой үзээд байгаа LGD багийн хувьд. As even as it gets. It's 14 to 12. The net worth is just literally ping-ponging between like 100 between the two of them. Ай. За тэгээ тийм байна. Nice. Нэм мажор хэцэг хэлэхэр лээ гэдгийг бол хариулчихсан тий. За тэгээ тоглолт руугаа эргээд орцгоё. Ер нь бол high ground-аас үзэж магадгүй Aster-ийн өвдөн янзаараа. Тэгвэл бол тэгээ дайны гоё initiate хийгээд мэдээж төрүүлж Shiro-г унгаачих юм бол тэгээд дайныг аваад зөксөхгүй бүр high ground руу нөхсөх
нөхцөл бол бүрдэн Hero л унахгүй байх боломжтой байвал тэгээд LGD гайгүй дээ. Hero-г л хамгаалах хэрэгтэй. Бүх амаараа дэн чин тавьж байгаад. Конкад дээр одоо гоё Toronto Storm нэмээ дээрээс нь refresher босчих юм бол тэгээд дайныг авах нягууртай байгаад идэг. Зогсдгүй шүү энэ чигийг зогсдгүй. Нэрэ тэгж болох юм биш үү? Байна өөр дөрөө дагар усгасан болов. Шууд одоо X ботлуулаад тэгээд дагартаа шууд ультимейт хийгээд тэгээ буцаад X ботон дээрээс аюулгүй ухраад одоо аюулгүй байдлаас бол ультимейт скилээ хийн гэсэн үг. Бас сандаг санаа байна энэ хаачиг. Ерөөдөө багийнхан хүмүүст бол тэр нь нөлөөлөхгүй. Гэхдээ эсрэг багийнхан хүмүүст бол нөлөөлдөг нягууртай байдаг. Жишээлбэл одоо Pangolier ультимейт ч юм уу тий. За тиймэрхүү спелүүд бол тэгээд сая ороогүй бол анзаарсан баг. Хэнсэлж болдог байгаа эсрэг багийнхан тоглогчдыг тэр өөрсдийнхөө тоглогчдыг бол тэгж болдгүй юм шиг санаад байна. За одоогийн байдлаар бол тэгээд нэлээд 50 л байгаа да. За тэгээд бүгдэнд нь хайртай шүү guys. Тэгээд бүгдээрээ сайхан реакшнгуудад арцгаагаарай. За энэхүү гайхалтай өдөр, энэхүү гайхалтай стримийг энэхүү гайхалтай үзэгчдтэй тайлбарж байгаад бол Астерхан зүгээс баяртай байна өө. Тэгээд бас Нөшний хонх дуургаж Астерга нэг баярлуулж болно. Тэгээд өөрчөө реакшнгуудаа сайхан дарцгаагаарай. Анар ч бас нэлээд олоолаа үзэж байгаа юм биш үү? За энэ чи за Walrus Kick-эн дээрээс Snowball орж ирсэн бол бэрэглээд бариад авсан. За WXS BKB commitment нэмээд дээрээс self custom яг л хэлснээр одоо энэ чи Shiro унчих юм бол бүтэн баларалт явагдана шүү те. Би бол Shiro-г хамгаалах хэрэгтэй гэж хэлээд байсан бол түүнийг хамгаалах ямар ч хүн байсангүй те. Нөгөө талд харин Dit Prophet яагаад Draw Ranger-г нь хөөгөө тавьчихв та. За Snowball Ice Shards дээрээс за ганц position 5-ын хэрэг унгаагаад бол нэмэр байхгүй бах. Draw Ranger still амьд байгаа. Нэмээд дээрээс нь high ground-н дээрээс маш гоё дайныг бол Aster-ын зүгээс үргэлжлүүлээд хийж байгаа юм байна. За 2 core-ыг нухад авсан бол Snowball-н дээрээс за Mono дэмжлүүлсэн идэж гисэн энэ чэнээс унгаад чадахгүй бах. Planet-ийн хувьд за юу гэх нэ Planet магадгүй Snowball-тад за Shiro-г хамгаалах шаардлагатай байсан бах та. За бүр пауз авж байгаа юм байна. Үл хүндэтгэл. Ай. За бүтэн баларалт явагдах нягууртай харагдаж байна да. За ганц Shiro-гийн үхэл бол тэгээд бүх зүйлийг шийднэ гэж хэлсэн байгаа. За тэгээд тэд нар бол чадсан уу? Aster-хан чадлаа. За дүүмийн ультимейтэн дээрээс Shiro-г унгааснаар тэгээд одоо дайныг бол баг эргүүлчихэж байгаа юм байна. Дайныг ч гэлтгүй тоглолтыг эргүүлж байгаа юм байна да. За тийм нягуур бол харагдаж байна. Ай. За тэгээд тиймэрхүү л байна да guys. Hero бол тэгээ сая Chronosphere хийгээд өөг нь л дайныг эхлүүлэх байсан. WXS-ийн харин Doom commit-н дээрээс нь бол тэгээ Chronosphere хийгээд өөрийг нь бол баг дүүмдж байгаа юм шиг алах боломжтой байсан хэдий ч гэсэн тэгээ Hero өөрөө төрүүлээд газарлуус аваад хамраараа унчихлаа. За тэгээ тийм учраас тэгээд ай тэгээд ингээд баларч байгаа юм болоо да. За тилт гэж байна манай төвшид юунер маань. Яасын бродер бит тавьчихсан юм үгүй үсттэй. Манай жуниор бродер ууг нь бол бит тавьдаггүй юм дээ. За Doom Ultimate-нess Force-тод гарах хүн байхгүй л гэж байна харин Эрдэнэбат цэндээ юуш маань харин тийх хүн байсангүй те ууг нь л тгийг гаргачихсан байсан бол тэгээд ууг нь л BKB commit хийж угаад Chronosphere хийгээд тэгээд за Shiro бол тоглолтыг бүтэн эргүүлчих нягууртай харагдаж байсан бол тэгээд энэ хоёр бол тэгээд нэлийн үзэтэй байлаа. Одоо бол гаргалгаагаа гаргачихлаа шүү дээ. Тийм учраас бол гайгүй байх. Хич удаж байна. Үгүй юм болов. Тэ бүр double doom болчихсон бах та. Хараадах юм. Үгүй юм байна. Арайч double doom болоогүй юм. За энэ чи Walrus Kick-эн дээрээс бариад авсан Waiku унах боломжтой Waiku дээр high damage-ийг за Draw Ranger буюу Mono-ийн хувьд өчрүүлснээр за маш гоё киллийг Aster-ийн бол авлаа та. За LGD оол гэж байна манай Авд Батар. За бага юу вэ да? За нөгөө л нэг манай share хийдэг хүү маань ороод ирлээ те. Thank you.
Саяны алуулсан баг тэлтэрч байгаа байх уу л гэсэн гинэ. За хай хүрл утар. За нэр Хисоко гэж дууд гэдээс хай Хисоко бороо. За LGD ийм болцсон юм уу гэж харин ийм болчихсон юм уу гэж та нараас асуумаар байна да. Ууг нь бол гайгүй тоглож байх гэж би бодож байлаа. Ууг нь бол Широгийн одоо Кроноспирийг сая Форстод оруулаад өгсөн байсан бол ямар гоё зүйл болох байсан бол доо. За Форстом байгаа юм болов харин. За Форстов ууг нь бол бендер байсан юм. Тэгээд байна бол байбак хэрэглээд алхаж байсан боловч тэгээд амтсангүй те. LGD-ийн хувьд бол нэг тэлтрээд байх юм байхгүй бах. Энэ гайуд бол юу их юм мэдж байгаа байх гэж би найдаж байна. Нэмээд дээрэс нь за HC-г бол өөрийн болгоод авлаа та. Aster-ийн зүгээс за одоо Широгийн Кроноспир орж ирсэн идэж гисэн Широ унах уу? Ёй планет ягаад Валрускийг хулгаад алдчих вэ та? LGD дээр бид тавьсан 50k л гэж байна. За гайгүй комбек хийчих үлгүүдээ. Залбираад л үйж брон тэгвэл. За таки хай брода юу вэ да? Хай. За 10-21 гэсэн кило ярьцаа. 17к нийт уртын айдвантиж. За Широгийн үхэл 17к нийт уртын айдвантижийг Aster багийнхан давчирлаа. За дабл дүүмтэй болчихлоо шүү дээ дүүмийн өвт бол. Refresher shard гэдэг нэгуртай гэж аимшигтай ерөнхийдөө айтмыг бол өөрийн гар татгаж авснаар тэгээд одоо дабл дүүмийг бол хийж болох боллоо. Өөр дөрөө self cast дүүм, хоёр дахь дүүмээ бол мэдээж Широ юм уу эсвэл бол тэгээд за Кунка ч юм уу YQ гэдэг ерөнхийдөө core hero-нууд дээр өгснөөр за дайныг авах бүрэн боломжийг за багийнхандаа олгож байгаа юм да. Энэ Бобока бүр хорл гэж байна. Харин тийм Бобока ч хор байна өө бүр одоо. Тэгээд бол тэгээд хөшгөлөө зүлжлөө шүү дээ. Тэгээд Валрускийг нь хулгайлж авч байгаа өөр төр нь хэрэглээ тэгээд Широгийн цөлөөд тэгээд Кроноспирис нь гаргаад тэгээд бүр хорыг өстөж инхэн утгаар нь үзүүлж байна. Үнэн плеер байна. Энэ плеер бол тэгээд угаасаа лидшгүй байна дөө. Энэ гай бол тэгээд Бобока. Тийм бол энэ ч за дөрөв рейнжер л харин Swift Blink-тэй болох шүү. За Swift Blink-ийн тусламжтайгаар бол passive-оор бол өөр дээрээ armor gain хийж авахаас гадна тэгээд нэг дарагдчихсан байгаа тохиолдолд за өөр дээрээс нь buff болол орж ирэндээ. За double doom нэмээд дээрээс нь refresher босчих юм бол бүр triple doom орж ирэх боломжтой. Нөгөө нэг refresher shard болон одоо за refresher orb гэсэн хоёр айтмыг бол за зэрэг хэрэгжилж болохоо болчихсон гэдэг үлээ юу илээ. За cooldownтэй болдог үлээ нэгийг нь хэрэгжилчихсэн байгаа тохиолдолд. За тэрнийх нь гаргалайг бас гаргаад исэн тамирчид бол харагдаж байсан. Тэгээд cooldownтэй болчихсон билүү юу илээ. Тэгсэн ч гэсэн тэгээд скиллүүдээ бүр 2-3-аар нь хийгээд исэн да. Зарим тамирчдын хувьд бол планетыг сольчихвол болно гэж байна. Одоо энэ планетын оронд за шинэхүү өдр ороод ирэх юм бол айгүй чүүл байх болоодаа л гэж би бодож шít. За планетыг харин за refresher cooldownтэй болцсон л гэж байна. Гэхдээ cooldownтэй байсан идэж гисэн тэгээд зарим плеерүүд бол очрыг нь орчиход байсан да. Өөр дараа л болоод 2-3 ч скиллийг бол хэрэгжилж байсан нэг харагдаад байсан. Тэрийг нь яаж хэрэглээд байсан бэлээ? Би мартчихад ямар ч байсан гаргалагыг нь гаргачихсан байсан юм шиг харагдаад байсан. Тэнцээ WXS-ийн хувьд гэх юм бол Octrine Core гэсэн айтмыг бол авах гээд байгаа. За Monet дэжгүй. За тийм бол энэ ч X-Bot. За Nothing to Say бол хэлэх үг алга Planet-д. За Planet-д бол тэгээд юу ч хэлэх вдэ угаасаа муу тоглож байгаа юм чинь тэгээд. За гэхдээ про тоглогч учраас хэдүүлээ бас хөндлөлийг бол үзүүлэх шаардлагатай байгаа. За шууд муу гэд муулаад байх боломжгүй. Яагаад гэвэл аль хэдийн одоо дэлхийн давцанд тоглож байгаа тамирчин шүү дээ тий. Өөрийгөө тэгээд аль хэдийн баталчихсан байгаа бид хэдийгээ бодвол. За тийм учраас планетыг бол бас хөндлөх шаардлагатай хэдүүлээ. Зарим даун гэд багийн хувьд бол тэгээд бараг хөндлөл бол миний зүгээс бол байхгүй байгаа. Яагаад гэвэл тэгээд бүс нутагтай ямар ч ялтыг бол байгуулж чадаагүй дээ даун гэд багийн хувьд гэх юм бол division ихтэй. Яаж орсон гэмээр итгэмээргүй за тийм баг байгаа.
Kill харьцаа 15-22, 24 найдвартай донтэждэгээс гадна за refresher, shard, нэмээд дээрээс нь cheese, ages гэд бүх ил зүйлүүд бол Aster-ийн талд байгаа та. Үүн дээрээс одоо ганц том зүйлийг хийх юм бол дахиад магадгүй double access дээр self custom нэмээд дээрээс нь за hero дээр jump хийгээд ороод ирэх бах та. За Моне дөөр дээр л тус орбыг өмсчихсэн учраас аюулгүй лав граунд руу за форстод буучглаа. Харин ай хэцүү байна да. Хэцүү байна. Нягуур бол тэгээд Aster-ын талд ирэхчихсэн байгаад байгаа. За LGD дээр тэгээд бит тавьсан хүмүүс бол жоохон хуухаа маажч магадгүй. Ядаж нэг гейм авчихгүй л үүдээ LGD багийг хөвдөх юм бол за энэ тоглолтын дээр яг юун дээр алдав гэвэл шүү дээ. За агрессив тоглож чадсангүй. За тийм учраас тэгээд энэ тоглолтын дээр бол ялагдлыг бол хүлээх хэдэн ойртод ирчихсэн байгаа. Жохон агрессив тоглоод Shiro дээр за одоо л яг агрессив тоглох гээд байгаа. Гэхдээ бүх зүйл оройтсон юм болоод LED item-жад ирчихсэн байгаа Aster-ийн хувьд. За агрессив тоглоод нэмээд дээрээс нь за дүү мисгүй бол одоо за монетик ч юм уу те маш гоё одоо энэ за Tyrant Protector-ын тоглолт байла да. За Time Vulcan дээрээс нь за шууд Blink Dagger ашиглаад гарснаар бол өөрийнхөө амиг хаацаснаас гадна тэгээд бүр comeback хийх нөхцөл байдлыг нь бол олгосонгүй. 3 өндөр smoke commitment хийгдэж байгаа. Team Knight ашигласан байж магадгүй гэдвсэн яасан бэ л гэж байна. Тэр нь батгаагүй, ерөөдөө тодорхойгүй. Батлах юу ч байхгүй. За тийм учраас ерөөдөө Knight-ийн хувьд за үргэлжлүүлээ тоглосоор байгаа. Тийм Knight-ийн хувьд бол тэгээд за Хятадын Division 1-т бол 2-дугаарт бичигдэж байгаа юм байна. За сая бол би тэгээд бас буруу ирчихсэн юм байлээ. LGD багийн хувьд хэм бол их хоомд 2-ийн харьцаатаагаар ялагдлыг хүлээсэн гэд би яриад байсан бол тэрийг бол буруу ирчихсэн байлээ. И хоом багийн хувьд хэм бол Knights-ыг 2-ийн харьцаатаагаар хоцсон юм байлээ шүү. Би яг сая бол Ihom болон Ihom гинэ LGD болон Knights хоёрын ерөөдөө багийг нь андуурчихсан гэд хэлж болно. Угсаа ямар ч бүрэлдэхүүнтэй байсан Aster-ыг барахгүй юм шүү дээ гинэ. За та нар бити тэгжээл гэж байна манай. Жохон токсик нэртэй юм уу да? Манай нэг үзэгч. За тийм учраас нэрийг нь бол би уншиж чадахгүй. За тэгээд ерөөдөө Aster-ийн хувьд гэх юм бол за TI үеэр ч гэсэн тэгээд LGD-г бол хөглүүлээгүй. За тэгээ ижлэхэн хятад баг үйж тэгээд LGD багийг бол Aster-ийн хувьд бол амархан гихчин шүдэж игчилж байгаа аятаа ялчихсан байсан бол энэ удаад ч гэсэн тэгээд бүрэлдэхүүн нь өөрчлөгдсөн байсан хэдий ч гэсэн тэгээд одоохондоо бас ялтыг бол байгуулж чадахгүй л байна да. За Killer-ц бол 15 22 26 каны туртай дүндэж Aster-ын талд ирэхээс гадна за refresher, за cheese, за нэмээд дээрээс нь draw-ийн маш өндөр damage, double doom, за Babakaгийн Walrus kick, эсвэл бол telekinesis, overgrowth гэд бүх ил скиллүүд за мэдээж Aster-ын талд байгаа. Ягаад гэвэл одоо магадгүй за юу басын болол гэж би хараад байна. За нэлээд басалттай байсан юм болоо да. За басаад байсан юм шиг байна. За тийм учраас тэгээд ерөнхийдөө хүчтэй гэсэн баатруудыг бол за нэг тэгж бандах шаардлага байхгүй гэж бодсон байх. За тийм учраас тэгээд одоо бол горыг нь хүртээд тэгээд кармагаа идлээд л байж байгаа гэж гарахаар байна да. За планет бас арай жоохон илүү дээр төвлжсөн байсан бол ялтыг авч магадгүй байсан хэдий ч гэсэн тэгээд планетийн хувьд хэм бол жоохон тийм нэг одоо юуг мэрчэмтэй орон гарн тоглоод байгаа гэж хэлхэн зүйтэй байх. За бэлгүүн perfect high. За төгс бэлгүүн нь шүү дээ тий. За бэлгүүн perfect бэлгүүн гэд за төгс гэд өөрийг бол нэрлэлчихсэн. За тийм үзэгч high гэж байна. За high оромент. За бэлгүүн perfect ч гэлтгүү тэгээд бүх үзэж байгаа үзэгчдтэй бүгдээрэнд нь ороментыг дэвшүүлээ тэгээд өнөөдөр чин 5 дахь өдрийн орой тэгээд та нарыг бас ийм олуулаа цуглаж байгаад би их баяртай байна. 5 дахь өдөр учраас тэгээд бас мэдээж ажлынхаа стрессийг гаргах гээд зарим үзэгчд бол тэгээд бас
юу хийж байгаа нь бол тодорхой байх. 5 дахь өрөө юу гэдгийг нь ойлгомжтой. За тэгээд нэг тиймэрхүү байна. За тэгээд Кастерга урамшуулад за чи маш гоё ерөөдөө BKB commitment дээрээс нь за Широгийн Кроноспир орж ирсэн. Нэмээд дээрээс нь Ghost Chip дээрээс за чи дүүмийг л амжих багт нь дүүмийг танаад хайчихсан бол за дүүм байбакийг шууд уургаж байгаад за дайн дээр үрэлцэн ирснээр за сүрсэн базаа явагдсан да нөгөө талаас аль хэдийн байбакууд хөнгөнсөөр за WXS-ийн triple kill дугуурлаа за сүрсэн базаа явагдаж байна. Яй. За тийм бол за тоглолтын 53 дахь минутан дээр 16-26 тоглолтын 53 дахь минутан дээр 27 каны дуртай адвантажийг бол Астерийн эргүүлж авч байгаа юм байна. Сая бол дүүмийн байбек дуураагүйсэн бол жоохон баларх гад байх байлаа. За тараг авч уугараа дүү гэд 5k илгээсэн юм байна. Окей. За энэ тоглолт одоо яг ингээд за Астер бараг хожид дуусч байгаа юм байна. За тэгээд миний өвдөх юм бол гараад за шууд тэгээд тараг авч байгаа да. Планет гэхгүй зүгээр пикэн дээр л баларцсан л байна. Хитрхийн нэг талд каст хийгээд байгаа юм шүү л гэж байна. Ер нь бол тэгээд энэ бүрэлдэхүүн гэдэг утгаараа бол LGD-д бол сул тал байгаа. За пикигийн ч гэсэн би давхар ярьсан. За тийм учраас тэгээд отгоо зөрөгт ойлгоорой бороо да. За тэгээд би бол одоо шууд бараг гарч тараг авч ойдөө. Яг л өнөөдөр бол би юу ч идэж уугаагүй тэгээд шууд ерөнхийдөө ажлуудаа гүйцэтгэжгээд тэгээд ажил дээр буюу каст хийх гээд яарад гүгэд ирсэн байгаа. Замдаа бол жоохон төвжирсэн. За тэгээд за кастер нь тэгээд гараад нэг за энэ 5k-гаар нэг юм. За тараг даадэр. Гол бол үсч өглөөг. За тэгээд дэмжиж байгаа үзэгчдтэй бүгдээрэнд нь баярлалаа. Бүгдээрээ гоё реакшнгуудад арцгаагаарай. За тэгээд хэсэг хугацааны дараа эргүүлээд эргээд хідүүлээ уулзсан байхаа. Ай. За тэгээд өнөөдөр ерөнхийдөө би ууг нь бол шүн ч гэсэн каст хийчихмээр байгаа ч гэсэн тэгээд ганц л тоглолт байгаа юм байна лээ. За энэхүү тоглолт байгаа. Тэгээд best of 3 цуврал. Ууг нь бол орой тэгээд X3 Virtus Pro гэсэн хоёр багийн тоглолт байгаа гэдэг ч гэсэн энэ тоглолтын үед бол нэг үзээтэй байхгүй байх гэж би бодож байна. Ягаад гэвэл X3 гэд багийн хөвд биш үү? За энэ багийг чинь нэг судлаад хараадах юм. За Tier 2-ын баг юм байна. За тийм учраас тэгээд Tier 1-ийн багтай тоглож байгаа гэдэг утгаар бол нэг үзээ гарахгүй байх гэж би бодож байна. Force staff авахгүй байсан байх таа л гэж байна. Бан дээр ганц force staff байсан амбар одоо. Гэтэ бол яг та хэрглэж чадахгүй байсаар хагаад л тэгээд тоглолт дууслаа шүү дээ. За тэгээд үзэгчтэй жоохон хүлээж байгаарай за. Кастер нь гараад нэг тараг авчихаа дэрэ. Гол тэгээд өнөөдөр ч хэлтгүү нэг 2-3 хоногт бол ажил гэж явсаар хагаад юм идэгч завгүй тэгээд мөнгө ч гэсэн дуусаад тэгээд хамаг олсон төгрөгөө бол тэгээд сургалтынхаа төлбөрт өгчгтгэл юм байна. За тэгээд өөрөө бол тэгээд одоо нэг иймэрхүү байдалтай сууж энэ та нартай кастыг хүргээд за тэгээд намайг энэ хүртэл бас дэмжсэн бүх үзэгчтэй бүгдээрэнд нь баярлалаа. Та нар бол тэгээд надад их буян болж байгаа шүү хамгийн гол нь. Тэр утгаараа бол та нарыг бол би аюу их хүндэтгэж байгаа. За тэгээд thank you би үнэхээр их баярлалаа гэж хэлээ та. Одоо би өөр юу ч хэлэх вүтэй. Та нарынхаа дэмжлэгээр бол тэгээд багаар тийм авсаар байгаа тэгээд энэ хүртэл бол би ямар ч байсан явж байна. Тэгээд явандаа хэр болоо явахыг бол би хэлж мэдэхгүй байна. Тэгээд thank you guys. За хэдүүлээ тэгээд хоёр дахь тоглолтоор эргээд уулзсан байхаа. Гараад нэг юм авчихад ирээ да кастер. Wait a minute. I think even the fight we saw before where they used some double buybacks, it's something that this team is very good at to like take all these roaches and come back into the game. But I think Monet and Aster together, they just know exactly what they need to do to come back into this game. And I think to go back to what Fog was saying, I think this is one of the best games I've seen in the Chinese DPC in terms of skill, map movement, what they do on the map, how they team fight and all this stuff. And you can see he just comes back, he's top net worth, his itemization is beautiful. Just beautiful. Yeah.
I would just like to double down on the map movement and the strategical aspect of the game. Yeah. It's why I'm like, it's literally the only thing that excites me about Dota. Like, excites me a lot. Like, I just love seeing correct placement of the carries when it comes to farming and following their team around. Like, there's a reason why this game was literally ping-ponging. That's what Fox said. Ping-ponging from one network to another, 1K for one team, 1K lead for another, until that big fight. They played the map perfectly. Like, I just love it. Everything from the way they set up safe zones for the carries, from ways they fight around big objectives and just planting wards in positions where they want to fight. And it's never like one team has a huge advantage. It's always, okay, you got a really good spot, but we have a really good spot as well. Let's clash and see which idea is better. It came down to just the smallest of things, even playing around big cooldowns. You know, when we see the Faceless Void without the chrono, when they know to initiate, when they don't know, and it's just phenomenal. XXS getting the match MVP, Doom getting a win and an MVP. Yeah, he had to be the MVP in this game. I think PSG was destined to win this game if XSS didn't find that perfect initiation at the top river spot underneath his own ward. He jumps on top of the void. There's no 4 staff to save him, and just getting that kill just breaks the game. And I think, you know, Kezu just mentioned itemization a little bit. This isn't a Doom that was like, oh, I need to go like 3rd item Octarine. No, he was going like bots 2, BKB, overwhelming Blink, the Ags. He was just making sure he had a purpose in the game. And even the small plays like Baboka with the shard, he lifts up the Doom after killing one guy, picks up the Doom, and throws this Axe Doom onto another guy. It's like, now you're doomed. Now you're doomed. It's like, yeah, it was so refreshing to see. He deserves the MVP for nothing else for winning with the Doom. Yeah, that's also That's true. also true, yeah. The odds were stacked against him and he was able to do it. It was fantastic from Aster. They knew how to use their lineup. They had a fantastic draft for themselves. It's really hard now to look at game number 2 and be like, LGD need to fix this one specific thing, because it wasn't just one thing that let them down. But when we do turn our eyes towards their game number 2, Kezu, what are you hoping LGD is able to bring to the table a little bit more? I think the only thing they need to change in terms of gameplay is that I think at some point they lost this discipline of who should go first and how you invade an area. I think they made a big mistake at some point where Y went first, because at that point you need all your 4 staffs available to counter the Doom. But when your supports go first, they lose position, it makes it very awkward. In terms of draft, I think they had a very solid draft. I 100%. barely favor, like I said, Aster. You I like slightly a bit favored more. them, I think, for the same reason I did. It's the Doom possibility in the late game, right? Like Versus the Void, exactly what played out. Like, I favored Aster just a little bit, but when you look at the game, whoever got the better jump and played on Vision, they were going to win. It didn't matter about the draft. Yep. It came down to just the smallest of margins here, but Aster took game number 1. Game number 2 will be happening just after this break.
LGD versus Aster. Game number 2 is going to be coming up very soon. Game number 1 went the way of Aster. If you guys tuned out, well, let's say around the 30-minute mark, you probably thought LGD had it in the bag. But something Kazu said was a little bit of lack of discipline, per se. They weren't really taking the initiations. At one point. Of course. One But Only takes all it 1 takes- point. See, you took the words right out of my mouth Yeah, there. because it's just what happened, innit? You know. I mean, at least for PSG, I think the Bane, why smile, why? Yeah, there was a couple of times where he was leading at the front of the engagements. He had a 4-stop, so he could be a little bit cheeky. I think that is kind of a playstyle Bane players used to adopt, which was you run in, sleep a guy, force yourself back out, and now the fight's pretty much set up to be a 4v5. It wasn't really happening, and there was a 1 point outside the Roche pit. There was a die ward on the high ground spot. Y was still running into low ground, not high ground. It was just a really awkward fight for PSG, and it just gave them the perfect chance for Aster to have that comeback. And I think if you de-warded the spot, had a little bit more patience in that scenario, you're not going to fail the chrono, you're not going to fail the entire engagement, and probably PSG could have won out this game. It's honestly, one fight equals Aster win, and that's how crazy this team is. They only need that one time to break the game. Both these teams had fantastic drafts. I mean, game 1 draft was really enjoyable to watch play out, especially the bans that came out from it. Do you think there will be a lot of change in bans, not so much the hero picks? You think they both had amazing drafts, and they kind of did until you get to that point in which Doom jumps you and the game is all over. Have you heard of the Thanksgiving turkey fallacy? Living the best life ever, everyone is feeding her. What? Until one day. Until one day. Until that 1 minute when Doom gets Aghanims, just destroys it. I actually have no idea what you're talking about. I mean, in the last 48 hours, I've heard Lizard talk about arteries and veins, Yeah. about drafts. Now he's got some turkey fallacy. Are you okay, There's boss? more coming. Is there, I'm not do you okay, have but- another one up the sleeve? Yeah, go on. We have to spice it up a little. I that's see. all. Yeah. So yeah, I don't think PSG can succumb to the turkey fallacy that Lizard was mentioning. Thank you. You Whatever think the they fuck can? that means. Yeah, we Thank you literally. very Yeah, much. yes, Lizard. Yes. Oh, now I understand it. Yes. Yeah. Great analogy. It's a voluptuous turkey. On Just like the Yeah. drafts. I think voluptuous. maybe the treant is something that's annoying. Yep. At least in the second phase, maybe not first phase, but it's a hero that Aster pick up a lot. And I think they do it mostly in the second phase too, on 16, 17. They've done this tree Drow Ranger 3, 4, 5 times, I don't know. So I think that's one hero that maybe they can think about. Other than that, I think it's all good. The first phase bans for Aster was Phoenix, Marcy, and we didn't really get that much time actually coming into this series to talk about the Marcy. She's just before we went on break, she was rising in popularity. Now that we've come back from Chinese New Year break, she's still just as popular within the Chinese teams, but enough to beat first phase, especially Aster being afraid that LGD want to first phase her. Yeah, I like the ban, honestly, because with these Drows, Furins and stuff, you put an offlane Marcy, you have good presence in lane, you always have to jump to find them. You need to only get 2.5 items to actually pressure this core throughout the entire game. And also in the region, when you got Zhang Yu, Flyby and all these lads who are playing it, they are love it. insanely good at the hero. They're often top net worth. So I don't think it forces the draft for you not to want to pick these ranged heroes. And we just saw how good Monet was on this Drow throughout the entire game. Imagine if that was a Marcy instead of a DP, just constantly threatening her. It's a completely different game. I think that Monet is the best range carry player in this DPC right now. He's also played range in 90% of his games from what I've seen. He has one melee game, it was Ursa. And other than that, I think it forces LGD to do openings they haven't done as much. There's usually a Phoenix or a Marcy in there, and they've banned both. And as Steve was mentioning, they love range carries themselves. It kind of checks out. Makes sense. I do know for this game number 2 draft here, Aster are going to have a second pick. So do we feel that there's going to be a very similar essence of how this one will play out? Or are you hoping that there's going to be a really big shift in playstyle and tempo? Already a little bit different when it comes to the bans. Brood Rubik, Lina on the other side. What else is there? Like a Phoenix? I think one of the reasons why you're banning out the Phoenix is PSG.LGD just loves the hero. It's why is I don't know. He's just an amazing Phoenix. You don't want to give it to him. They snapped the Marcy instead though. So what do you leave in the pool? You left the Tusk. Yep. You left the DP. Tiny. Tiny as well. Is there anything else that we're forgetting? That Super 3 and See him tiny go. Oh, okay, shame. DP. Is it tough DP?
Tiny DP. Oh, disruptor. I didn't even see that one. Yeah, cool. I'm looking at the wrong screen. That was a bit more delayed. Oh, well. That's true. What can you do? What can you do? Yeah, all right. I mean, there are so many options for Aster there. I thought they might go for like a CM Tiny option because I think in Marcy, you want a lane that just prevents her from entering the lane with confidence. So they go for a disruptor instead. I don't know if China actually does it or not, but this glimpse level 1 strat is really annoying because you just glimpse them away. You right click the entire time. When you look at the damage of a max range level 1 to Thunderstrike, it's near equal damage for nearly half the mana cost. So I think disruptor actually can За hi. play it correctly. За рэдэрлээ guys. Carry now that can also Рэдерс. Also kind of negate, well, not necessarily negating, but you don't really want them. Амар өсөд үжсэн чинь. Хөрхөн 5k-гаар тараг авч уугараа дүүгээд өнөшөө ирэхээр нь тэгээд гараад бас тараг авчихал ирлээ. За хай төвшин баяр. Хай. Feels like a. Дамсура. Бро хай. But if it gets like За тэгээд дөргөдөө LGD болон Aster гэд хоёр багийн тоглолтыг бол тайлбар хийж байгаа тийм ээ. Тэгээд эхний тоглолтыг бол тийм Aster-ийнхаа за пикний дүнтэйчтэй байсан учраас тэгээд авсан. За одоо бол тэгээд best of 3 цувралын хоёр дахь тоглолтыг бол тайлбарлахад бэлэн болсон байна. За тэгээд LGD багийн хөвдөх юм бол за Marcy болон Pangilier гэд хоёр баатрыг бол оруулаад өгч байгаа юм байна. За хэрвээ энэ Marcy заяа. Хэрвээ энэ Marcy carry зам дээр тоглоод нэмээд дээрээс нь Battle Furi гэдэг айтмыг бол өөр дээрээ авчих юм бол би сумыг бол шууд LGD-ийн тал дээр чиглүүлэхэд бэлэн байна. За нөгөө талд бол харин за Disruptor болон Dead Prophet гэдэг хоёр баатрыг бол оруулаад өгч байгаа юм байна. LGD одоо 2 map хожноо за найдаж байна бор одоо LGD-г ч гэсэн би ялчхасаа гэж хүсэж байна. Од баатар бро. Харин тийм Master-ийн өвдөх юм бол за TI-үээр бол LGD-г савсан гэдэг утгаараа бол за мэдээж Aster-ийн өвдчихсэн боломж үргэлж байсаар байгаа. Стожихэ алиг нь хожно гэдэгт бол би алинд нь ч итгэлтэй бус байна. Prax over гайгүй байх таа гинэ. No. Юу энэ нь шүү дээ. За Европ, за Western Europe, за Eastern Europe дээр бол тэгээд баг kill бол гардаггүй юм байл шүү дээ. За тэгээд энэ бол тэгээд Western Europe эсвэл бол тэгээд Southeast Asia гэдэг бүсийн тоглолтын багууд байсан бол тэгээд би Prax дээр over Aurora гэж зөвлөхөөр нь харин одоо энэ тоглолтын өвдөх юм бол би яг overч гэхгүй underч гэхгүй ер нь л хоёулаа rescale гэж хэлмээр байна да. Таны Rubik Doom 2 бүр хутгваа л гэж байна те. Харин тэгсэн бруудаа хараа эцтэй ямар аимшигтай тоглолт хийж байгааг. Void бол тэгээд чад хатгараа хөрх юмтаа. Chronosphere хийгээд тэгээд Doom-ыг нь зодох гэж үзэж байгаа заяа. Тэнгүүт Doom нь өөр дээрээ self cast төрүүлээ хийчихэн заяа. Хойноос нэмээд Rubik нь бүр Walrus kick-ийг нь хулгайлж байгаад за Chronosphere дээрээс нь өшгөлхийг нь яан те. Аюултай. Хутга. Үнэхэр хутга. Хорыг бол хутгаж чадсан саяны Rubik бол Bobakaгийн Rubik байсан шүү дээ. Тийм Master-ын зүгээс. За бангуудынхаа сонголтын өвдөх юм бол LGD баг талаас амар бэлээ бро гинэ. Рестежиг амар үлээ шүү дээ бро да. Зарим бангуудынхаа сонголтын хөвд за бүрүүд мама нэмээ дээрээс нь Rubik, за Mars, за Morphling, за Naga Siren гэсэн баатруудыг бол LGD-ийн зүгээс бандчихсан юм байна. За нөгөө талаас бол за Lina, за нэмээ дээрээс нь энэ Kotal Mid ороод ирсэн дээ. Kotal Mid, за Sumail-ийн copy, за China copy Sumail ороод ирсэн. За нөгөө талаас бол за Shadow Demon нэмээ дээрээс нь Ayo, за Ember Spirit-ийг бол сонголтоор оруулж өгч байгаа юм байна. Энэ Marcy бараг position 1-ийн Marcy яхаа та. За нөгөө нэг би хэлсэн шүү дээ тий. За ямар хоёр багийн тоглолт байлаа да. Тэрэн дээр бол position 1 дээр Marcy авчихад тэгээд Battle Furi авч жагаад carry яваад байсан бол тэр бол угаасаа айгүй амар ерөнхийдөө. За та нар ч гэсэн туршиж үзээрэй гэж би та нарт хэлсэн баг тий.
За Марс дээр Battle Fury гэдэг ерөнхийдөө сонголтыг бол би яг анх ганцаархнаа хийдэг байсан гэж боддог байсан. Гэтэ яг том тоглолтыг үзэх хүртлээр бол яг Western Europe-ын тоглолт байсан баха да. Тэр чин хэний скитрэх болоо? Скитер биш ээ. За NTT-ийн carry юм бэлээ. За тэрний Марс байсан шүү дээ. Тэрний Марс дээр бол ерөнхийдөө Battle Fury-г авсан байсан. За Battle Fury ягаад Марс дээр хүчтэй вэ гэвэл шүү дээ. За Марс-ийн өвдөх юм бол attack speed удаан. За тэрийг нь бол power trees гэсэн айтмаар бол нөхдөг. За тэрнээсээ гадна бол power trees за switch хийгээд intelligence төрлийг болгосноор тэгээд за sidekick гээд 3 дугаар скиллээ спамлах боломжтой болж байгаа. Нэмээд дээрэс нь за desolator эсвэл бол одоо Daedalus-наас авдаг байсан өндөр damage-ийг бол Battle Fury-нээс гаргаж өгөхөөс гадна за Battle Fury ч гэсэн өөрөө бол хурдан хугацаанд фармд болдог. За нэмээд дээрэс нь 3 дугаар скиллтэй нь бол маш гоё төгс зөгцдөг гэдэг утгаар бол Марсид бол айгүй тийм давуу талтай айтем гэж хэлэх байна. Battle Fury гэдэг сонголтыг бол за та нар ч гэсэн pub дээр бол туршаад үзээрэй гэж би та нарт зөвлөж байна. За мэдээж одоо эрүүл хүмүүстэй байгаа тохиолдолд ч үтэй тий. Учир зүггүй фидлээд за support ч фидлээд эсвэл бол тэгээд медийн эсвэл бол offlane-ийн тоглогч ч фидлээд явах юм бол за ганцаараа ерөнхийдөө space гаргаж тоглоно гэдэг бол мэдээж safe lane дээр тоглож байгаа хүнд бол хэцүү. За тийм учраас тэгээд ерөнхийдөө бас эрүүл хүмүүстэй тоглож байгаа тохиолдолд тэгээд туршаад үзээрэй гэж би та бүхэндээ зөвлөе та. За тийм мастерын зүгээс бол тэгээд урсаа нэмээд дээрэс нь Hoodwink гэсэн баатрыг бол бандаж байгаа юм байна. За нөгөө талаас бол за Nagas Iron болон за Monkey King-ийг бангийнхаа сонголтоор оруулаад өгчээ. Сая бол нэг манаа үзэгч бол яг одоо өдөржингөө юу ч идээгүй хоосон байхад бол тараг авч уугаарай гэд 5k хийж байсан тэгээд. За тийм болохоор тэгээд гараад ирсэн шүү кастер нь тэгээд гараад жоохоо та нартай буу алж чадсангүй. Нэгүдтэй хөөрхөн байгаа ч тээ. Та нар бодолтой. Ингээд ерөөдөө тусалж байгаа хүн гэх юм бол ховор штэ guys. I think Luna is like the safest because you're picking out a face that makes it harder to counterpick. I do like the idea of Bristleback though. There's a lack of damage on their Aster lineup. There's DP into Bristle which can kind of work both ways, but again, you have a lot of follow-up, you have some lifesteal, you have IO buffing you. SD, you ult the DP. За хай. Сайн үл гэж байгаа юм шиг үнтэй хай шүүгээд ороод ирэх юм. Одгоо. To bait the Luna ban to then get the Bristle. Why wouldn't you just ban a hero for the Bristle then? Because this is cooler. No. Sure. This is Guys, it's all cooler. about style points, remember? Just okay. If this happens, then За нилуун залуу шүүл гэж байна те. no. Анх бот насан бат маань. Намайг нилуун гэж дууддаг ганцхан хүн байдаг аа. Намайг мартахгүй бороод анх бот насан бат. Alright, that's a good point. Thank you. Тэгтээ үзэж байгаад баярлалаа. From my perspective, like next level, but I'm not sure they're going that far. I think it can still be a Bristle pick, but you didn't have to ban out the TB. Хэд хоног хайчвал гэж энэ ажил бүтээсэн бороо та хувийн ажил байсан тэгээд тэрийг бол бүтээчгээд ирсэн. Maybe it happens. Ask them during the so the Slark is За anti-mage. Анти энэ яадаг балаа драфт. Oh my god, anti-mage. Энийг яадаг драфт болоод явчих. Яй. Гэтэ ерөөхдөө өсөрөхөд бол таатай баатрууд эсрэг багт нь байгаа ч гэсэн тэгээд яй. Ганц яачиг гэдтэй гинэ. Юу вэ? Би хитэ тэгж хэлсэн би одко. Хитэ би тэгж хэлсэн. Юу яриад байгаа юм бро да. Тэгж хэлсэн санахгүй юм биш. За ийм гээд баатрууд бол ороод ирж байгаа юм байна. Anti-mage. Эсрэг багт нь бол өсөрөхөд таатай баатруудын Disruptor нэмээд дээрээс нь Dead Prophet. За Kotl нэмээд дээрээс нь Ember Spirit манаг уулчих юм бол юу ч хийж чадахгүй. За тийм учраас Ember Spirit-ийн эсрэг бол Anti-mage дажгүй сонголт байж магадгүй ч гэсэн тэгээд ер нь бол early stage дээр болон mid stage дээр гайгүй өвчих юм бол Anti-mage гэдэг баатар өөрхөн давуу талыг гаргаад явж чадна да. За тэрнээс биш тэгээд бас наадад одоо юу гэстэй жоохон за Phantom Assassin цайлал талаас ерөнхийдөө тэгээд за мэдээж Anti-mage-ийн counter hero-г Phantom Assassin гэж ярьдаг хэдий ч гэсэн Anti-mage-үүд бол тэгээд сайн тоглодог Anti-mage учрыг нь гаргачихсан байдаг юм да. Shiro-гийн Anti-mage, Mono Team Phantom Assassin гэд хоёр баатар бол орж ирж байгаа юм байна. За драфтыг нь хараад үзэх юм бол надад Aster-ын драфт илүү гоё санагдаж байна. Харин
PSG.LGD-ийн хувьд гэх юм бол жоохон дутагдaltaй юм болоо да. За Anti-Mage бол IO гэсэн сонголтууд байгаа эдэж гисэн. IO ч мэдээж холбогдод хажууд нь гүйдэг баатар учраас Anti-Mage-ийг блинктэд явахт нь бол Tether уншаагүй тохиолдолд за шууд хөтлөлцөд хажууд нь хийлдэд явах боломжгүй. Нэмээд дээрээс movement speed-ийн бонусыг олгох боломжгүй л гэсэн үг дээ. За тэг үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Бүгдээрээ хай. Бүгдээрээс реакшн модод дараарай. За тэгээ Aster-га дэмжих хүсчихвэл донешны явах дуургаж Aster-га баярлалаарай. За манай пэйж хөвдөх юм бол татлуулсан цэнгэлтийг байнга хийж байгаа. It's been picked once and it's lost once. All right, what can you do? But I really want to see a game 3. So even though I love the PA and what she's going to bring, I'm just going to blindly say PSG because I really want to see a game 3. I love watching these teams play. Yeah. So yeah, go on PSG. We're not going to curse it, but we cursed it. The non-curse here for game number 2. It's LGD having an egg, and we'll see if he's able to get a win. And we're going to have game number 2 with Lyrical and Fog. So much. We got the hero everybody loves to hate, the anti-mage coming out. Whether you're on his team or against him, it's always the worst. Yeah, I mean, I don't know. This is one of the weirder drafts. I feel like the last 3 picks for me just went kind of completely on left field for PSG.LGD. It's IO, SD, and AM. Not the pairing that you would imagine with an IO in particular. I'm really curious to see what they're going to do. I like Aster's draft personally, but hey, if there's anything that's going to surprise me, I mean, this AM, it's totally, it's totally cool versus what they saw already, right? Versus the Ember, versus the DP, versus the Coddle and Disruptor. He can be effective, but there are things still that are going to trip him up. There is Silence from DP, there's Static Storm from Disruptor, and Chains can be a little bit annoying until you do have, Manta and stuff like that. So, wondering what build is he gonna just go Battle Fury? Is he gonna go fighting build? I'm super curious to see what this AM pick is gonna be about. Right, sort of as they were alluding to, Kezu was talking about this, like with this IO, undiscovered territory, maybe there is something there you can pair together with the overcharge and start like getting in there to battle early. Maybe we see like a Vanguard or something like that. Yeah. Or Shiro just does the thing that again everybody loves to hate and builds a Battle Fury, and they're just sad. But we'll see. It's a pretty great Manta game, right? Just to be able to dispel the silences, the chains, and stuff like that. And with all the buff ups, right? He's gonna have sidekick. He's gonna be tethered. He's gonna be amped up. Like SD's always gonna be there to save and stuff like that. So yeah, I mean this is an interesting one to watch. Aster though with a very comfortable draft. Boboka, an absolute beast last game. Got a respect ban of his Rubik. Now he's playing his Coddle. Amazing Coddle too, with great heroes to play with too. Chakra, Ember, Chakra, PA, Chakra even on Death Prophet. All these heroes thrive when you get that little bit of cooldown reduction and stuff like that. Especially the PA and Ember. You're just able to kind of reset those cooldowns so they can jump all over the place in the fights, constantly put pressure. But let's see. We have a fun combo that I like to always mention on the side of PSG.LGD also. It's the Marcy plus the Pango. Sidekick plus Pango Swashbuckle. It's like a little built-in satanic kind of style thing too. So yeah, let's see. I just also realized, I was thinking a little bit more about what this game is going to look like. We're probably going to see Boboka just be AFK farming at certain points in this game with his Illuminate spam. Yep. Like, probably going to see so many camps stacked up. And then will there be any ability to contest them? Obviously, nothing to say on the Pango. A great hero to come and contest them. Not excellent idea. But that's something. За тэгээд тоглолт бол аль хэдийн хэлжээ. LGD хожих юм бол харанко явуулнаа броота гинэ. Окей. Nothing to say чинь бүсэн шилдэг мэдлийнэр биздээ. Энд чинь одоо гинэ. Yes броота. Тэм шүү, дэмждэг шүү броо гэж өнөд батар. Thank you. Кейл гэж байна. Окей. Definitely the lane at least for me to watch. Because I feel like Aster they have great lanes across. Тэгээд тоглолтондоо хэдүүлээ эргээд орцгоё. Тэгээд дэмждэг үзэгчтэй бүгдээр нэр үнэхээр их баярлоо. Та нар байгаагүйсэн бол одоо яах ч үсэн те. Хүүгээл гэж байна. Өрөвцөрөн. Лэгцэг балжир гэж шүү. Лэгцэг балжир. Ой нэртэй юм бэс одоо. Тэр нь бол ховор нэртэй. Тэм үзэгч ороод ирсэн байна. За хай. Гүйгингүүт нь хайл ий та тий. За тэгээд стримдээ бүгдээрээ тавтам ойролцоо. За хэдүүлээ гоё тоглолтыг үзэн дээ. Aster хожижээ. 8k GG болжээ л гэж. Aster-ын драфт нь гоё юм гэж хэлсэн шүү дээ та нарт. Aster-ын драфт бол гоё харагдаж байгаа тий. Сүүлийн ялангуяа Phantom Assassin гэд баатар бол орж ирсэн. За Nothing to say энэ мэдийн зам дээр нэлийн хэцүү л явж байгаа бололтой доо нөгөө нэг бүсийн хамгийн чанга хатуу мэдлээнээр бол тэгээ жоохон хэцүү явах гээд байгаа юм байна.
Аль багт нь Монгол тоглогч байгаа гинэ. Прүв төрч мөнгөгүй бродер. Монгол тоглогч байхгүй бүгдээрээ хиттууд. Энийг бидний үзэн ядаад идэг. За монголчуудын үзэн ядаад идэг. Манай орд хөршийн тоглогчд бол тоглож байгаа. За үзэн ядаж байгаа ч гэж тэ нэг үзэн ядаад исэн юм байхгүй. Тэгээд хэдүүлээ тэгээд тийм туйлширсан асуудлыг бол мартцгаах хэрэгтэй. Хятадуудыг үзэн ядлаа гэд амьдрал дээшлчихгүй шүү дээ угаасаа. Тэрнээс би угаасаа хятад бол биш. Зүгээр хэлж байгаа шүү намайг хятад метод гэдэг. Тэгээд солирцгоогоод. Тэрхий жоохон туйлширхаа байх хэрэгтэй л гэсэн утгаар бол хэллээ. За энэ ч гэлэмстэд буцаалаа да. Ханаас нэмээд ирсэн фантомассын дасралтгүй тэгээд юугаа явуулж байгаа юм байна. Нэг төрөс гэлээ. За Notting Tuesday-ийн Tinker тоглосон үзнүү бүр гал гэж байна. Notting Tuesday-г ч угаасаа бүр хэл хүүг аргагүй болтол тоглодог. За ялангуяа тэр дооч хийж байгаа нот нь бол үнэхээр гайхалтай агуу байдаг да. Үнэхээр агуу байдаг. But this lane has consistently been pressed up right against the offlane tower. Yeah, they will get a pull off though. Nice play there from Why You Smile. He gets the pull between between that tree, of course, pulling up toward the tower. As mid. За нөгөө нэг агуу гэдээсэн магтаад байсан тамирчин чинь мэдийн зам дээр жоохон хэцүү явах гээд байна уу? Ямар ч маанаагүй болчихсон тий. За тийм бол доотлын зам дээр First Blood дуурахад тун ойрхон байна да. За баг Monet First Blood авчих юм биш үү дээ. Ганц өгөл дутуу Monet. Яа сүүлд нь бол даагрыг холбогдуулж өгснөөр. За килийг бол авч байгаа юм байна. Техник хил дугарлаа. Нар манаас өөр ямар тоглогч гадаад багт байна. Боломжтой бол мэдээлэл өгөөч гэж байна. За нар манаас өөр чинь ерөнхийдөө Opinion гэд баг байдаг. За тэнд бол тэгээд за хоёр ч монгол тоглогч байгаа санагдаж байна. За ялгуун гэд Fortune сүүл байгаа да. Opinion багт бол. За нэмээд ирсэн за Meet Avenue Gaming гэд Mag гэд тиймд бол манай Хишка бол нэгдсэн байгаа. Хишкагийн хувьд гэх юм бол за хуучин Лилган багийн position 4 дээр хүчин зүтгэдэг байсан. За тийм тоглогч байгаа. За тийм бол тэгээд бас нэгдчихсэн байгаа. Mag гэд Gaming багт бол MAG буюу Mag гэд Meet Avenue Gaming гэд за Drink Water гэд хуучин нэртэй байсныг бол санаж байгаа да. За тэгээд Neon багт бол тэгээд ялгуун байгаа. Орчноос өөр ч юм байгаа лээ. Нэг тоглогч байгаа дээр. За энэ ч барид авсан планет. За тийм бол нөгөө талд зөрсөн бат. За яаж зүгээр ах уу? Яа. Өндөрөөс right click damage ямар өндөр юм бэ? Фантомас гэсэн чинь. Mag амар байна лээ гэж байна. Mag угаасаа амар штэ бродер. Та нар бүрэлдэхүүнийг зүгээр мэднэ үстэй те. MAG гэдэг Mag гэдэг тимийн бүрэлдэхүүний хувьд гэх юм бол бүр хуучин. За Enigma Galaxy Sia буюу Softest Ash-гийн Enigma Galaxy багт хүчин зүтгэж байсан тоглогчид орж ирсэн гэдэг утгаар бол Mag Gaming багийн хувьд гэх юм бол хүчтэй байгаа. Угаасаа хүчтэй бүрэлдэхүүнтэй. За тийм баг. Excellent game plan that so far everything is working out perfectly really for Aster. And you saw there too, even like the poison drew the aggro of the creep wave over so that it reconnects again. And they get the first power rune as well, XWY. It's not a DD or something like that, but it's a regen so we can just Чи хоёр дахь удаага унгаах уу? Glimpse нэмээд ирсэн түүндэр страйкийг холбогдуулж өгсөн бол хийлийг нь за өөрөө авч байгаа юм байна Disruptor-ийн хувьд. Яа, ингэж фийлээд байх юм бол хэцүү те. За хоёр дэх гэсэн кил харьцаатгаар Aster-ийн талаас бол гоё ихлийг тавьж өгч байгаа юм байна. He's going to have to do some crazy stuff. So yeah, Battle Fury's queued up. So it's not going to be that too much of that fighting build. Maybe just with the IO with him he'll be able to, but you know, we're all hopeful. We're all hoping for this game 3, of course, but I don't know. Aster's game plan looks kind of amazing, and Monet getting this type of start is devastating for PSG.LGD. Yeah, it felt like there needed to be some like change up, some switch in terms of the mentality with this draft from LGD to really make this work. And of course, there is still going to be the strength of an anti-mage with the IO overcharge and the sidekick, all the rest of it, but will that be enough to sort of go toe-to-toe against this hard counter in the... За аймагийн талаар сураг байна уу гинэ. За аймагийн хувьд хэм бол тэгээд чөлөөт цагаа cosplay хийж өнгөрөөж байгаа гэсэн ерөнхийдөө мэдээлэл тархаад байгаа. Тэгээд тэрнээс өөр сураг бол их мэдэхгүй байна. Аймагийн хувьд хэм бол одоо энэ active player болоод хуурчсан LGD багтаа байгаа. Тийм л сураг байна да бороо да.
Өөр юм мэдэхгүй байна. Хоёр тэгсэн килээ харьцаатгаар гоё тоглолтыг бол Астрын талаас эхлүүлчихсэн байгаагаас гадна LGD-ийн яг Широ гэдэг тамирчин бол одоо нэтворкийн чартыг бол тэргүүлээд байгаа юм биш үү? Тэр ч утгаараа бол LGD багийг бол ялахгүйч гэсэн үгүйсэхгүй байна. Энэ одоо бол нэлээд нухацтай үзэх байх гэж би бараг таамаглаж байна. Бид бодож байна да guys. Юу гэж бодцоож байна та нараараа. Энд за түүндэр страйк, үүндэрс нь за дэмэжлэх үү? Ерөнхийдөө Марси унчаад байгаа шүү дээ. Марси дээр ажиллаад байгаа. Марси дээр нэлээд төлхөө ажиллаж байгаа гэж хэлж болно. Санчес Суаш Бакл Бобака унхад төөрхөн роллинг тандер дээрээс мөргөлт явах уу? Нэг мөргсөн үүндэрс нь за килийг хийж байгаа юм байна. Нотинг түсэн гоё тоглолт. За соолог хийлүүлсэн. За үргэлжлүүлээд Эмбриг бол за дэмэжлээд байгаа. 2 3 ч мөргсөн болоод одоо райт клик дийл хийж байна. За трейд явагдсан да. Хойноос нь Slate of Fist-ийг залгуудаад өгсөн. Swash Buckle-н дээрээс за Notting to say за kill хийчихэд юу ч болоогүй юм шиг зүгээр гараад явчихлаа. За дээдлийн зам дээр эн чинь за хараахан юу ч болоогүй байна. Those are all near the end of the alphabet, but isn't it in a different order? 9 minutes in and AM is top of the net worth. Sure is. Nice. But what's he going to be able to do, right? What's this AM's big game plan? За тоглолтын 9 дэх минут. He has gone for corrosion. Одоо мэдээж Bo3 рүүнүүд гарахаас гадна энэ ч маш гоё ерөнхийдөө стакийг блок хийгээд өглөө штэ. За position 4-ийн үүрэг бол тэгээд stack блоклох, туслах, одоо rotation хийх, space гаргах зэрэгт бол оршин. За Y smile, Y унахад өөрхөн байсан бол маш гоё тэдрийг холбогдуулж өгсөн хэдий ч гэсэн Y тэг гараад явж байгаа юм байна. Үгүй юм байна. XWY-ийн. За хоёрдугаар skill буюу Slate of Fist холбогдож орж ирснээр киллийг бол дуургалаа. Ай. За нэмээд энэ ч Monet дахин нэг киллийг хийх гэж оролдож байгаа Гэлэмсэн дээрээс бариад авсан. Үхэн тодорхойлж Вайко. За тэнгэрийн оронд цавтаа морил. LGD ийм болцсон юм уу гэд хоёр дахь асууж байгаа юм уу та guys. За аль нь хожих вэ л гэж байна. Сум хаашаа вэ гэж байна те. Би бол сумыг бол би Астрын пик бол надад айгүй гоё санагдаад байгаа да. Гэтэ одоо ингээд тоглолтын үзэхэд бол LGD-ийн тоглолт бол арай өөр төвшөнд харагдаад байгаа учраас сумыг бол би LGD-ийн талд олох чухал яадаг юм бол гэж дробос бодож байна. Явандаар антимэж Phantom Assassin гэдэг хоёр баатрын ерөнхийдөө тулаан болох гээд байгаа шүү дээ. Антимэж хэрвээ дийл хийж чадах юм бол LGD багийнхан хожиж бах. Зарим дийл хийж чадахгүй бол яах вэ гэж юу? Мэдээж Aster багийнхан ялтыг авна да. So early. Yeah. Support, by the way. He almost has same net worth as the Marcy. A typical Bo3 thing is Aster even look at his body blocking their catapult mid and then tanking the wave so they can try to get some extra damage on tower. All the little things here. Trying to put that pressure on as soon as possible, and the wave comes in. Slight spam hits onto him. Heal there, the damage back on, and nothing to say. They're trying to stop this. They will use the glyph now, but still willing to keep this pressure on. And SD almost going down. They're still tanking through this tower here. And the heals, they're out. It's going to be enough to keep it alive. They even use the glyph. They still have that mech ready if they decide to try and take this fight. It will connect, brings him low, but the mech to save, it's not enough. Planet. Too greedy. Planet, what a play. He gets the 5th stack, puts the disruption on, and they get the commitment. It's going to say they have some struggles to be able to control this Ember, but that is probably the best and only way that they can do it on their team here, as Planet really nicely done hiding in the tree line there. Yeah, too confident from XWY. They need to be able to replicate, like, eating, 3 or 4 tower shots over and over again. But, За микрофонсоо жоохон асуудалтай байлаа. Тэгээд янзалчихлаа guys. За тэр оронд бол сая rolling thunder дээрээс маш гоё комбинашн хийж байгаад за нэг киллийг бол LGD-ийн зүгээс гаргалаа штэ. Нэмээд дээрээс нь tower-ыг ч гэсэн хамгаалсан. Slide of Searing Chain. 600 ahead of the PA. He is going to be able to get the Battle Fury. At a very good timing. За Shiro дээр бараг байдал хүрээ босч байгаа юм байна да.
Маш гоё таймингтэй байдал Фурийг бол широ босгож байгаа юм байна. Нөгөө талд бол одоо монит дээр бас за 1000 гол дутуу юм шиг л харагдаж байна да. Широ дээр байдал Фури босчих юм бол тэгээд LGD багийн өвдөх юм бол илүү давуу талтай тоглолтыг бол үүсгэж өгөхөөр байгаа. За гэхдээ ганцаараа антимейж бол баг юм хийж чаддгүй хэро. Хажуугаар нь дайны хажуугаар дажин гихчээр тэгээд ороод кил хийгээд гараад явдаг хэро доо. Нэмээд дээрээс нь рат хийн. PP commitment хийлгүүлнэ. За нэг тиймэрхүү юмуд болдох юм антимейж гэдэг хэрон дээр бол би ч бас антимейжийг нэлээд тоглож байсан туршлагатай тамирчин ч юу юм тоглогч. LGD ийм муу болцсон юм уу гингөт зөрүүлээд тэмүүлэн маань Aster айгүй сайн байгаа гэ. Гэтэ хийн тэгээд бас очроо болж штэ манай гаюуд. Өөрхөн байна оо guys. Гоё тэгээд эвтэ найртай өөр багийг дэмжиж байгаа ч гэсэн тэгээд хоорондоо ойлголцож байвал болоо доо. Гоё энэ guys. За тэгээд реакшнгуудад арцгаагаарай. За Вайкугийн Марси бол тэгээд early дээр жоохон фидл гэдээсээ идэж гисэн одоо бол гайгүй тоглож байгаа юм байна. Тоглолтыг бол гайгүй болгоод ирсэн дээ Вайкугийн Марси. За тоглолтын 14 дахь минутын дээр за ямар үн хаана гарах нь хамтдаа харцгаая. Яа, үгүй XW жоохон хүлээжгүй дээ. Жоохон хүлээжгүй дээр доор дидэр үн гарсан Nottington-с явсан. Nottington-с өвдөх юм бол зангаж байгаад гоё. Түүнийг скүрдэд авлаа. Hey, what's up, bro? Мөнхөлт. Hi. Юу вэ? What's up? Юу энэ? Киллерт бол 4-4. Тоглолтын 14 дахь минут. 2К network advantage LGD багийн талд байгаа. Антимейж буюу за Широгийн өвдөх юм бол LGD-ийн байдал бүрээ гэдэг айтмыг босгочихсон бол за энэ монит дээр ч ямар ч ялгаал. Гэхдээ бол network-ийн өвдөх юм бол антимейж амаагүй илүү байгаад байгаа тийм ээ. За айтмуудыг нь харъя л та. За LGD Manta стайлыг босгох гээд за Blade of Alacrity-г бол авчихсан явж байгаа юм байна. За сумыг бол тэгээд баг одоо хэлчихвэл бурууддаг юм болоо LGD-ийн талт гээд сумыг би LGD-ийн талт бол олгочихмоор байна. Яг гэвэл антимейж буюу за Широгийн антимейжд би итгэхээс гадна нэмээд дээрээс нь дайн дээр дажгүй хөрөнөд харагдаад байгаа. За Аяоч байна, нэмээд дээрээс нь Pangolirч байна. За YQ за доор кил хийх гээд янчин өгөөшө харчихсан байдаг. За нөгөө талаас Disruptor бас хүрлцэн ирсэн. WXS унж магадгүй YQ сонголтондоо итгэлтэй байна уу? Сонголтондоо итгэлтэй байна уу? WXS-ийн өвдөх юм бол бait хийж байна. Гарах шаардлагатай. YQ болгоомжтой байх шаардлагатай. YQ зөв бараг гараад явж байгаа юм байна да YQ. Маш болгоомжтой. Маш гоё тоглолтыг бол YQ хийлээ. За early дээр бол 2 унчихсан байсан бол энэ удаа бол дахиж унахыг бол тэрээр хүсэхгүй байна. За орсон LGD гэж байна. Окей. Тэгээ someone мэргэн back. За Бобока. За нэгдүгээр скиллээ бол мэдтэр өгтүүлээд хийгээд өгж байгаа юм байна. За LGD баг 2-1 гээд тоглолтыг дуусгаж магадгүй л ах та. Тэрвэн тоглолтын дээр хожлыг байгуулах юм бол би бол тэгж бодоод байгаа юм LGD-г. Яг л өмнөх history буюу өмнөх ерөөдөө багуудтай хийсэн тоглолтуудыг нь харах юм бол дандаа нэг 2-1 гээд 3 ч удаа тийм тоглосон юм байна лээ. Харин Aster-ийн өвдөх юм бол 2 тгийн ярьцаатаагаар хожлуудыг авсан бол энэ маана нь ямар хурдан ховх сурагддаг юм бэ? Бүтэн гейм орсон байна штэ л гэж байна. Окей. Бүтэн гейм байсан ч гайгүй байх та энэ хожлыг авчих юм бол дэжгүй гэд ойлгочих болно доо энэ ч. Why? Онжога киллийг нь Бобок авсан nothing to say. Rolling Thunder дээрээс килл хийх гэж оролдож байгаа бол нөгөө талд YQ Анлишиг задлж байгаад Бобокыг шийдгэж байгаа юм болов гэж хэлж амжилгүй Бобокыг гараад явчихлаа. Энд ч баг YQ аймаа тушиж байгаа юм байна да.
Dexter гил харьцаа 6-5. За planet минь минь. За унж байгаа юм байна. За тоглолтын 17 дугаар минутанд 7-5 гэсэн гил харьцаатаагаас гадна 2K network эдүүндээ JLGD-ийн талд байгаа. За тийм бол Shiro бараг л Manta Style-ыг авчихсан аа. За Manta Style-тэй бол тэгээд бараг дайнд оролцоод яваад байх боломжтой нөхцөл байдалд орж байгаа. За Searing Chain-ыг dispel-д за нэмээд дээрээс нь за Silence-наас нь dispel-д гарчихна. За Disruptor-ын 1-р skill-с гарахаас гадна Ultimate skill-ээс нь бол за Kinetic Field-нээс нь бол айтайхан гихч нь гарч боломжтой байдаг Manta Style гэдэг айтмын тусламжтайгаар. За nothing to say дахин нэг өөр double damage рүүнийг бол өөрхөн ботлт хийж авснаар яй үзээтэй хоржонтог байна. 7-5 гэсэн кил ярьцаа. За Monet BKB авах гээд байгаа юм байна. За BKB-гүү Phantom-аас нэг бол төсөөлхийн аргагүй учраас тэгээд BKB авах гээд л байгаа юм байна да гэж хэлж амжилгүй тэгээд Elite-ийн одоо нөгөө нэг anti-mage дээр ч юм бол farm үүсч гсэн байдаг юм байгаа зү. За шууд одоо Bash гэдэг айтмыг авах хаад anti-mage Bash BKB Absolute Blade гэдэл явах. За Static Storm болон Kinetic Field-ийг Manta Style-ийн дараа хийгээд өгсөн болохоор одоо үгүй ээ. Y heal орж ирсээр байгаа Shiro дээр за heal-ийг авах гэж байна да. За heal-ийг нь бол дуургалаа. Гоё нөө. За 6-7 гэсэн гил харьцаатаагаар 2K network эдүүндээ JLGD-ийн талд үүсчихсэн. За Swashbuckle дээрээс маныг нь бөөр нь хийж өгж байгаа юм байна. XWY шууд унчихлаа. Ягаад гэвэл манаг болсон байсан. За nothing to say юу ч болоогүй юм шиг Swashbuckle-ийн тусламжтайгаар гарч явахтаас гадна за relocate хийгээд нэмээд дээрээс нь бүр мана болон HP-г нь өгч байгаа юм байна шүү дээ. Элиг нь ялна гэж бодож байна guys. Андра санал бодлоо хуваалцаарай. За энэ байдлаас бол comeback хийх үү Aster-ийн хувьд? Яа 7-7 гэсэн гил харьцаатаагаар тоглолт үргэлжилж байгааг харахад бол тэгээд ер нь бол үзээтэй л байгаад байна. Comeback хийж магадгүй Aster-ийн хувьд. За дээдлийн зам дээр Vaiku шууд Monet-ийг соло кил хийх гэж зангаж байна. За үүнээс нь Monet гарах гэж оролдож байгаа боловч Dispose ихтэй Monet-ийг гаргаж явуулна гэдэг юу л болдоо гэж хэлж амжилгүй гараад явуулчихлаа. Гараад явуулах юм байна уу guys. За Monet 200 гоолны дараа бол Black King Bar-ыг бол өөр дээрээ авах гээд байгаа. За LGD-ийн хувьд гэх юм бол 5K network эдүүнтэйж үүсчихсэн байсан маш гоё glimpse Static Storm болон Kinetic Field-ийг хийх гэж байсан орлогон дээрээс нь Rolling Thunder-ыг хийгээд за бүх skill-ээс нь дооч хийж байгаа юм байна шүү дээ. Айгуу гоё тоглолт байлаа. За Shiro бол одоо баг л Alchemist чиглэл network-тай яваад байгаа юм байна. Удаачихгүй. За Monet за Desolator гэдэг айтмыг босгох нь дээ. За түүний хувьд BKB нэмээд дээрээс нь Battle Furi одоо Desolator за Xseed бас айтем дутуул байгаа юм байна шүү дээ яг үнэндээ. Xseed тэгээд ямар айтем дутуу байгаа вэ гэвэл за Desolator-тэй боллоо гэж бодоход бол түүний хувьд бол за Bash хэрэгтэй болно. Яг гэвэл Bashгүйгээр одоо kill хин гэдэг бол баг бодлоо ялангуяа Phantom Assassin гэдэг хэрон дээр. Monet. The Bash! Shiroгийн Bash! Бурхан минь. Monet гарч ивж чадахгүй шүү дээ. Blink нэмээд дээрс нь Ultimate Shiro. Dominating Streak дуургалаа. Өнөхтэй тоглолтыг Aster-ын үргэлжлүүлж байна. За nothing to say нэг мөргөлт, хоёр дахь мөргөлт нэмээд дээрс нь за Dust Bell-гүй яг центри адагтай бол байгаа. Хийлэг нь nothing to say хэлэх үгээр авч байгаа юм байна. Үнэхээр хэлэх үг алга түнд.
За Рошоныг бол амархан унгаа штэ. За энэ Понглерийн 3 дугаар скил чи өөрөө армор хасдаг скил. За нэмээд дээрээс нь disarm болгож өгдөг гэдэг утгаараа бол давуу талтай байдаг. За тийм ч учраас бол тэгээд Рошоныг амархан гих чинь шүтээ чигжилж байгаа айтаа бол авчихна да. За HC-г нь Широ өвөртлөд өөртөө игээд цулгаагаад авч байгаа юм байна. За тийм бол 7-9 гэсэн килийн харьцаа 9k network advantage. LGD багийн талд бүрдчихсэн. Бобока би LGD-д итгэж байна. Итгэсээрч байх болно. Ямар сүртэй хэлдэг юм бэ Отко брада. Тэгж байгаа зөндөл олон хүн байгаа штэ угаасаа. Тэгээд LGD бол биднийхээ итгэлийг алдахгүй байх гэж би найдаж байна. Тэгж хэлчих юм бол жоохон улсын их хурлын гишүүн шиг болчих юм болоо тий. Тэгж гинэ, ингэж гинэ, амлж гинэ гэл. Гөө бэлдэх тий. Тэр ч яах вэ? Астрийн өвдөх юм бол 13 хожил 2 ядагталтай байгаа юм байна. Харин нэгт сервисийг бол хөдөлгдлөөр дуусгаж байгаагүй гэдэг утгаар бол Астрийн хүчтэй л байгаа юм байна л та угаасаа. Тэгээд LGD-ийн бүрэлдэхүүн солигдоод Aster бол хүчтэй болоод гарч ирж байгаа юм байна шүү дээ. За 7-9 гэсэн килийн харьцаа тоглолтын 23 дахь минут. 10k network advantage LGD-ийн талд үүсчихсэн. За тиймэр Shiro дээр Abyssal Blade нэмээд дээрээс нь Furi Manta style холбогдсон, Y холбогдсон. За тэр хоёрын таврыг авчтай авч. Ай. Shiro дараагийнхаа айтмаа сонголтоор Butterfly өөрөө PA болъё гэж бодож байгаа юм байна. Өөрөө Blinkтэй PA болъё гэж бодож байгаа юм байна. Одоо юу гэсэн юм бэ тий? Өөрөө mana буур нэдэг PA ч юм уу. За Battle Furi нэмээд дээрээс нь за бүтэн айтмжаад ирсэн дээ. Battle Furi бол 12 дахь минутын дээр боссон шүү дээ. Харин тийм байгаа зү Intimate бүр Alchemist чиглэл фармдад яваад байгаа тий. 24 дахь минутын дээр энэ хайшин 23 оны Miracle юм уу та? F-ыг бол тэгээд дуургалаа. LGD багийн хувьд 12k network advantage-тайгээс гадна шууд Бобока руу өсөрч хүрлцэн ирснээр за Бобока баяртай unstoppable дуурдлаа. Нэмээд дээрээс нь high ground-ийн таврыг нүцсээр л байна. За YU Smile буюу White-тай холбогдчихсан байгаагаас гадна бол за түүнээс бол attack speed-ийн давууг авна шүү дээ. Энэ overcharge гэдэг spell-ийн тусламжтайгаар бол attack speed нь 110 хүртэлх хурдан болж ирдтiin байна. 110-аар бол нэмэгддэг юм байна. Одоо юу гэсэн бэ? Бараг л нэг moon shard-тай л гэсэн үг шүү дээ. Attack speed нь бол Shiro ерөөсөө айхгүй зөрөгтэй байгаад байгаа. High ground дээрээс нь зогсож байгаад л тэгээд tower-ыг нь аваад нэмээд дээрээс нь melee rack-ыг нь аваад тэгээд дээр мичгээд гараа явчихлаа. Ингэснээр network нь бүр 20k-лууд надад өглөөдөө. Энэ баг за дуусчихсан гэд хэлэх юм бол бурууддах юм болоо да. Хараахан дуусаагүй байна. За Aster-ийн өвд ч гэсэн comeback хийх боломж бол хизээд байсаар байгаа. Тэрийг бол мартаж болохгүй байх хэдүүлээ. За тэгээ reaction-уудаа сайхан дарцгаагаараа тэгээ Caster-га дэмжиж урамшуулад donation-ы хонх дуургаж Caster-га баярлуулж нэг болно шүү үзэгчтэй. За тэгээд та нарыг бол бүгдээр ингэж үзэж байгаад бол маш их баяртай байна. 5 дахь өдөр шүү дээ. Ууг нь бол тэгээд хүмүүсийн үздэггүй өдөр л гэж би бодож ирсэн ч гэсэн тэгээд та нар чи яасан олоолаа үзэж байх юм. Бараг л 2 дугуулаа үзэж байгаа юм байна. 5 дахь өдөр болохоор тэгээд та нарыг чинь за ажлынхаа стрессийг тайлах гад одоо тэгээд явагдах юм болов уу гэж бодлоо. 5 дахь өдөр юу хийх нь бол ойлгомжтой тэгээд тэгсэн ч гэсэн тэгээд цаг зав гаргаад үзэж байгаад бол бүгдээрэнд нь баярлалаа guys. За тимэж дээр бараг л Butterfly боссчтэй. Яг ингээд би та нарт хэлэх үү. Би яг ингээд бүх өдөр каст хийж үзсэн заяа. 5 дахь өдрийг би бол амар хүн үзэх байх гэж би боддог байсан яг өмнө. Тэгсэн чинь ер нь бол хамгийн бага үзэлттэй өдөр бол 5 дахь өдөр. Тэгээд хамгийн их үзэлттэй өдөр бол хагас сайн. За тэгээд 1-т 2-т 3-т хөдөлг юм байна лээ. 1-т 2-т 3-т 4-т бол ерөнхийдөө нэлээд олон хүмүүс бол үздэг. Тэгээд хагасаа өдөр үздэг. Бүтэн сайн тэгээд 5-т 2 бол жоохон цөөхөн хүмүүс үздэг. Ууг нь бол амралтын өдөр гэж баг англигдаад явах өдөр ч гэсэн тэгээд
5 өдөр бол тэгээд бас нэг стрессээ гаргачих гад. За хагас өдөр бол тэгээд нэг бэлтгэлээ хийчих гээд ерөнхийдөө хүмүүс үздэг юм шиг санагдсан. За энэ ч за Monet BKB Pop үүндээс нь Shiro зөрөөсөө айцгүйгээр man fight хийсээр байгаа бол за хүн дээр jump хийгээд хүрлцэн ирсэн. Хоёрч BKB commitment бол дугарлаа да. XWY man fight хийсээр байна. Нэмээдэрс нь kinetic field disruptor ultimate. Гэхдээ Shiro амьд хിവэр харин түүний үед Aegis байхгүй гарах явах хэрэгтэй. Реликойтыг хийж өглөө. Үүнээрээс Панглерыг аварч байгаа юм байна. Одоо баг амиа ааяа тушаах баха та. Ааяа баяртай юу? Ааяа. За баяртай. TPTX орлогыг бол хийлээ. TPTX орлогыг хийгээд нэмэргүй шүү дээ. Хуучин бол болдог байсан те. Хуучин бол болдог байсан юм аа. Одоо бол TPTX орлогыг бол баг хийгээд хэрэггүй болсон. Хуучин бол тэгээд яг Реликойт хийж байгаа тэгээд за TP-дэд буцаа харьцдаг байсан да. Ахсан шартад чивтгэхээрээ үздэг байхгүй юу да гэж байна. Бас тийм те. Бас нэг тим гаргалгаа яаж болох юм биш. Ахсан өдөр ямар ч байсан их хүмүүс үздэг юм тэгээд. Яг 5 дахь потенциал хоёр бол яг бус өдрүүтэйг харьцуулах юм бол баг хүмүүс үздэг те. За потенциал өдөр бол тэгээд бэлтгэлээ хийдэг баг. За 5 дахьд бол тэгээд ойлгомжтой. Тэгээд л ерөнхийдөө тэгж л ойлгосон доо Кастрийн хувьд. Миний зөвчөж магадгүй буруучж магадгүй те. За интимэж ямар эвтэйхэн гараад явчихгаа идэж уучгаад тэгээ зөв зүгээр юу ч болоогүй юм шиг гараад явчихлаа. Гайхалтай чадвар байна. Яг манай дээдчүүл шиг. Ийм чадвартай хүмүүс ховор шүү. За 10-13 гэсэн кил ярьцаа. 17к нийтвэртэй эдвэнтэй LGD-ийн талд 3 өндөр смокийг даарсан. Энэ удаад бол тэгээд Planet Shadow Demon гэдэг баатар workout болоод байгаа юм байна. За тоглолтын 29 дахь минут 17к нийтвэртэй эдвэнтэйж LGD багийн талд ирчихсэн байгаа. За бараг асуудал байхгүй үстэй. Одоо дараагийнхаа рошоныг хүлээгээд байгаа юм болов. Хятад багийн хувьд гэх юм бол хятад багуудын хувьд гэх юм бол тэгээд нэлээд болгоомжтой тоглох хандлагатай байдаг да. За тийм байдаг шүү guys. За энэ illusion rune-ыг бараг intimate авч таарна. За intimate дээр бол illusion rune бол за бараг хүчтэй rune-ийн төрөлтөд ороод явчихсан да. Intimate авах rune-ыг нь. За intimate л аван шүү дээ. Өөр хин аваа гэж. За illusion rune бол тэгээд intimate-ийн хувьд бол нэг үтэйгээ manta гэж хэлж болно доо. Яг л manta-ны эффекттэй байдаг. За мэдийн зам дээр тоглож байгаа intimate-үүд бол тэгээд өөр дээрээ ботл авчгаад за illusion rune-ыг бол боталтай хийгээд ихэд авчгаад тэгээд early-гээр бол manta style-ийн давуу талыг гаргаад тоглох боломжтой байдаг. Цэвэр боломжтой бол гоё сэтгэж байгаа зү би ястай гэж хагаад. Intimate дээр ботл авчгаад illusion rune-ыг авчих юм бол тэгээд manta-тай болно гэж байгаа шүү дээ. Manta-тай болно гэж байгаа шүү дээ. Шууд бэлэгтэд шууд ботлынхаа illusion rune-ыг задлаад тэгээд шууд manta. Нэг stand болчихсон байхад тэгээд маань нь ховх сорогдсон доо. За тоглолтын 31 дахь минут 10-13 гэсэн кил ярьцаа. 18к нийтвэртэй эдвэнтэйж LGD-ийн талд байгаа. Хоёр талаас smoke commit хийлээ. За low ground дээр нь Shiro руу арайч өсөхгүй бах. За Вайку шууд BKB Pop-н дээрээс килийг хийх гэж оролдож байсан бол зөрүүлээд Phantomas-аас энэ хүрэлцэж ирсэн үү? Үгүй. За тийм бол Nothing to say хэлэх үг аргагүйгээр XWY-г хөөж байгаа бол XWY-д за амжилттай defeated явсан бол нөгөө талд энэ чи яаж яагаад баригдчих вэ та? Disruptor хөөх юмт нэг шивгч нь бол унж байгаа юм байна. Нэг шивгч нь унлаа да. За кил ярьцаа 10-15. Тоглолтын 32 дахь минут 19к нийтвэрт эдвэнтэйж бол LGD багийн талд байгаа. PSG.LGD. Ай Shiro. Их л дургу байна да. Энэ тоглолтын дээр ялэгд. Өмнөх тоглолтын дээр бол тэгээд бас өөгнөл ялэгдэхгүй байсан. Жохон агрессив тоглолцсон байсан бол тэг агрессив тоглож чадаагүй л дээ.
За Широ. За ууртай байна. Ракигийн шууд авч байна. За Aegis-тэй болохоор Aegis байгаа юу? За байхгүй. Одоо Aegis авах гэж байгаа. За Aegis ч гэсэн асуудалгүй авчихна. Aegis-ийг бол өгч болохгүй гэдгийг бол Aster-ын зүгээс мэдэж байгаа. За тийм учраас Aegis-ийг жоохон хамгаалахад үздэг юм болов Aster-ын зүгээс. За гэсэн хэдиж тэгээд хангалттай том скиллүүд алга та. Юу вэ? 100% win rate-ийн probability-тэй байгаа юм байна. LGD багийн хувьд 100% гэж шүү. Нөгөө талаас бол тэг хувийн win rate-ийн probability-тэй байгаа. За Aegis-тэй нэмээ дээрээс нь 4 хүний smoke commitment. Агним шаардыг ч гэсэн Широ өөр дээрээ дарах нь тодорхой. За тоглолтын 33 дахь минут 10-15 гэсэн килл ярьцаа 22 каны турт ядуун тэш тэгээс гадна Aegis байна, Агним шаард байна, хоёр шивгч нь ажилласаа хийж гин өөрийн үсгэвдээ Широ. За Широ jump in, BKB pop, double XS. За тийм бол YQ ни бас BKB дарсан өөр дээр side kick-ийг өгч байгаад за right click damage-ийг өгөөд байгаа бол Monet Широгийн хувьд за киллийг дуургалаа та. За Godlike дуурсан Широ дээр. За тийм бол хойноос нь double XS хөөсөөр байгаа. За GG-г бол зарлуулж байгаа юм байна. За киллээ ярьцаа 12-19 байхад бол GG-г зарлаад тэгээ тоглолтыг дуусгасан. За тэрний дараа бол 20-12 боллоо одоо. За тоглолтын 33 дахь минут. За өөр бол ороод тэргүй гэж хэлсэн учир шалтгаан бол энэ байна. Хятад геймийн хувьд гэх юм бол хятад ерөнхийдөө бүсэн тоглолтуудын хувьд гэх юм бол баг килл байдаггүй. Хоёулаа ерөнхийдөө нааж тоглодог. YouTube дээр стрим явж байгаа юу гинэ чингүү маань. Явж байгаа бродо юу вэ да? За тэгээд сум бол автгаар авлаа. За LGD-г бол би авна гэж хэлсэн. Гэхдээ шууд бол би драфтыг нь хараад хэлээгүй. Драфт нь би Aster-ын драфт хүчтэй байна. Гэхдээ бол LGD-гийн хувьд гэх юм бол энэ тоглолтын дээр ялтыг байгуулахаар харагдаж байна гэж хэлсэн дээ. За тэгээд сум бол авлаа. Сум авсан хүмүүстээ бүгдээрэнд нь баяр хүргэе. Мэдээж эхлээс нь бол би сумыг өгөөгүй гэдэг утгаараа бол өөрийгөө бол нэг тэгж дүүлээд баймаргүй нэг тоглолт эхлээд нэг 5-10 минут болчихсон байхад бол би сумыг олгосон. Best of 3 гинэ. Best of 3 Сүхбат бат төгс бороо. За тэгээд Кастрага дэмжиж урамшуулгыг хүсэх юм бол та нар donation нэлээж Кастрага нэг дэмжиж өгөөрэй. Эсвэл тэгээд өсөж өгөхдгийн даваан дээр 5k ирээд тэгээд нэг тараг авчуулаа. За тэр явуулсан үзэгчтэй бол маш их баярлалаа. Үзэгчтэй биш шүү. Үзэгчтэй бол ямар сайн юм бэ? Заавал олон тондор хэлчих гээд байх юм. Астра майлнаа л гэж байна. Окей. Тэгээрэй. Тэгээд үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд та нар гоё реакшнгуудаа сайхан дарцгаагаарай. Шээрээс үзэгчдээ бүгдээрэнд нь баярлалаа. Хамт байгаад бас баярлалаа. Thank you. Окей. Тэгээрээд болмоо болт. Рода. Дүсмэн. Дэмжлэгт баярлалаа. 11-7. Ер нь бол килийн харьцаа бол нэг хамаагүй байгааз. Ер нь бол тим чих килийн зөрүүл байгаагүй шүү дээ энэ хоёр багийн хувьд. Тэгээд одоо network-ийн хувьд ч юм уу LGD-ийн хувьд бол хамаагүй л байлаа. Ялангуяа Широ бол мангас шиг л фармдлаа да. Яг л 17 16 оны Miracle шиг л байна. Miracle-ийн хувьд юм бол яг л ийм домогтой плеер байсан да тухайн үедээ. Цагтаа цалгиж байсан. За тийм тамирчин байгаа. Одоо л нэг эрүүл мэндийн шалтгаанаас болоод за Курогоос л болж байгаа хамаг юм ер нь бол Куро л тэгээд тоглогчдыг бол муухай чанж хайж байгаа шүү дээ. Куро чанагдсан Виха байна. ILTV байна. ILTV байгаа. За Miracle одоо баг ингээд карьерээ дуусгаж байгаа юм болов би өстөлж мэдэхгүй байна. Одоо тэгээд Сумайлын карьерийг чанах гээд байгаа тий Куро чинь. Бас их хурлын гишүүн шиг тэгээд орч үрчээд тэгээд жоохон хүчээр тоглоом эргүүлээд тэгээд авахгүй юу. За Papi ч гэсэн ялгаа авахгүй шүү дээ яг үнэндээ. За Papi, Kuro, Dendi эднэр бол тэгээд бас өөрөө баларх мөрөөрөө баларчихгүй тэгээд бас хойноосоо бас залуу тоглогчтойгоо тадагаамаа. Тэр нь бол надаа юу таалагдахгүй байгаа. Kuro тэг tower damage үзүүлсэн гэж байгаа ч тундраата тоглохдоо. Яаж тоглохороо тэгдэг вэ? Ядаж өчөөж нэг таурыг нь зөгчихвол яадаг байна тий.
Мэрийн тий. Вихагийн карьер ч гэсэн ерөөдөө хөөрөөс болж байгаа яг үнэндээ бол. Is there a way that the four other heroes can Виха, ILW, ILTW the PA is a way that they could have worked as a four to try and slow down the LGD tempo? Honestly, I feel like it's hard at some point where LGD, they move the heroes properly together. You have the Pango playing with the IO, always helping him around the map. Анаар ямар гоё юм бэ? Бүгдээрээ реакшнгаа дарсараад за 50-60 реакшнтай болсон биз дээ энэ стрим маань. За YouTube-ийн үзэгчд бол аюу сайн байгаа тий. Дандаа лайкууд бол харамгүй дардаг YouTube-ийн маань үзэгчд бол би нэг лайк майк гэд хэлдэггүй. За тийм бахад бол лайк дардаг YouTube-ийн үзэгчд бол бүгдээр нь баярлаа. YouTube-ээр бол тэгээд нэг байнгын 30-аас 40 үзэгчд бол байдаг л та. За Facebook, YouTube гэд аль аль нь бол хоёулаа токсик биш. Тэр нь бол аюу таалагддаг надаа. За нэг хэсэг бол аюултай токсик байсан да манайд. Тэгэд яасан байгаа бүү мэд. Нэр үзэгчд орж ирсэн юм билгүй. Ерөөсө токсик гэдэг зүйл бол баг багаар арилсараад одоо бүр уулмург болсон доо. Тэрнээс токсик гэдэг зүйл бол аюу хэцүү байсан л та. Тэгэл комент унших юм бол Волко өгч загнуулаад. Тамаг бити комент унших гэсэн гэл. Угсаа тэгэн ерөнхийдөө Волко өгч зөвлөлтөө яаж утсан. Намайг ингээл албаар өдөөд бас ингээд сөрөг комент илгээнгүүт би тэрийг уншаад нэрвдэх хэрэг бол надад ерөөсөө байхгүй. Волко өгч зөв байсан тэрэн дээр марахгүй. Тэгэл ерөнхийдөө бас хэцүү нөхцөл байдлуудыг туулж байжаг одоогийн каст хийдэг төвшөнд бол би өөрөө хүрсэн дээ. Би ч өөрөө бас тэгж жагаад нэлийн тэнэг гараасан шүү дээ. Спойл эдэр хийчээд нэг өдөө бол би нэг спойл хийжсэн юм а. Тэрийг бол айгүй сайн санаж байна. Тэгээд спойл эдэр хийчээд пэйж идэг байсан. За амжилт гэ 4K хэлсэн байна. За thank you brother. Үнэхээр их баярлалаа. Thank you. 3 дахь гейм одоо яах юм бол доо гэж байна. Чингүн бол. За 3 дахь геймийг би LGD-ийн талд л гэж зөвлөмөр энэ да. LGD-ийн хувьд гэх юм бол 3 дахь геймийг авчих бах. Яагаад тэгж авч байгаа гэдэг учрыг та нарт тайлбарлая л да. Мэдээж бүх зүйл учир шалтгаантай байх шаардлагатай байдаг. За би бол энэ хоёр багийн статистикийг харсан заяа. Тэгээд юм бэлээ. Одоо ингээд та нар ингээд харах юм бол шүү дээ. Ийм байгаа аахгүй юу? Тэн хоёрын үзүүлэлтүүд нь яагаад гарч ирэхгүй байна? За ингээд Астрын хувьд ингээд бүс нутагтаа бол ингээд нэг ч ялагдаагүй хараа. 6 хожлыг авчгаад байгаа заяа. За мэдээж шууд 7 дахь хожлоо шууд авчихна гэж байхгүй шүү дээ. Нэмээд дээрээс нь одоо LGD-ийн хувьд гэх юм бол бүсийнхаа хамгийн сайн баг нь тий. Ер нь бол тэгж ярьдаг. За тэгээд LGD-ийн хувьд гэх юм бол ганцхан Knights гэд багт бол ялагдсан. За тийм түүх байгаа. За тэгээд өмнөх матчуудыг нь recent геймүүдийг нь хараад үзэх юм бол за дандаа 2-1-ийн харьцаатаагаар ялагдсан байгаа биз. За тэгээд ерөнхийдөө Астрыг бол ядаж бүс нутагтаа нэг ялагдлыг хүртэнэ гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгээд би бол LGD-г ялна гэж бодоод байгаа маа guys. Миний дүн шинжилгээ буруу ч гэж магадгүй. Мэдээж байн бол бүх зүйл нэг янзаараа давтагдана гэж байдаггүй учраас би бол Астрыг одоо бараг хожигдох цаг нь болсон юм болов гэж бодож байна. Харин LGD-ийн хувьд гэх юм бол Knights гэд багт хожигдсноор барцтаа гаргасан байх гэж би бодоод байгаа юм. За тийм ч учраас тэгээд одоо бол 3 дараалаад хожигдчихсан байна. Тэгээд дөрөвдөө ягаад хожиж болохгүйгээс Алидийн 6 дараалаад хожижход байхад Астрын хувьд тийм биз дээ тий. Ягаад дөрөвдөө хожиж болохгүй гэж LGD багийн хувьд. Эхний гейм дээр бол тэгээд бас ийм байсан. Одоо юу юм бэ те? Нэг юм дээр чинь нь шүү дээ. За, ерөнхийдөө давуу тал бол мэдээж LGD баг талд бол жоохон хазаалттай байсан боловч тэгээд яаж комбек хийсэн бэ гэвэл драфтын хувьд бол Астрын хувьд хамаагүй илүү байсан. Тэгээд LGD-гийн яг драфт нь бол нэг хероны килэн дээр суурилсан драфт байсан. Нэмээд дээрээс нь одоо Широгийн Faceless Void-ыг бол агрессив тоглох бодолтой байсан бол Широгийн Faceless Void бол тийм ч агрессив тоглож чадаагүй учраас эхнийхэн тоглолтод ялагдсан. За тийм учраас тэгээд одоо 3 дахь тоглолтын драфтн дээр бол одоо чанагдахгүй л ах гэж би бодож байна. За тийм учраас тэгээд би 3 дахь геймийг за 3 дахь тоглолтыг
За LGBT баг авна гэж бодож байгаа маа. За тэгээ та нар бол өөрсдөө мэдээд мөнгөнд дүнгээ тооцоолоод тэгээд эрсдлээс бодоод за бит гэдэг зүйлд бол оролцоорой гэж та бүхнийг зөвлөж байна. Гол нь тэгээд та нар л өөрсдийнхөө мөнгийг мэдэн шүү дээ тий. Би та нарын өмнөөс бит тавиагүй. Та нар тэгээд энэ зүйлээс ашиг гэдэг зүйлийг авчгаад тэгээд гарч байгаараа бас дээрэс нь нэмж хуналтаж байгаад алдчих уу гэдэг зүйл бол тэгээд ерөнхийдөө үнэгүй юм хулганы авахнд л байдаг гэж бол яг үнэн үг. За тийм учраас бол тэгээд ханд цадгаас мэдцгээгээрээ гайс. Тэгж л анарт зөвлөгөө өгмөр байна. За тэгээд үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Thank you. За хай цэги. Ярьж байгаад коммент уншихаа бол жоохон мартчихсан байна. За хай юу вэ цэги. Байнгын үзэгчд бол аюу гоё идэв штэ. Надад бол гоё урмын. Уран бол байнга л өгдөг дөө. Манай залуусаа бол гоё. Та нар гоё шүү guys. Welcome back. We have game number 3 between LGD and Aster. We have been blessed. The draft is already underway. Yeah, it's going to come straight up here. And one of the questions I was going to LGD-ийн драфтанд бол одоо дахиад за Вайкугийн Марс явах. Нэмээд дээрс нь Nothing to say Пангилер ороод ирж байгаа юм байна. За нөгөө талд бол Бобакагийн Рубик оролцоо орж ирсэн харагдаж байна. За бангуудын сонголтын өвдөх юм бол хүчтэй гэсэн баатруудыг бол Алидийн банкын сонголтод оруулаад өгч. За Magnus. Anyway, moving on. So, no, I think for PSG at least in that previous game, they Magnus гэсэн сонголтыг хийгээд өглөө Астрын зүгээс. Even if it's a bad game, she just needs levels and BKB, and she'll provide something in the team. Sure, you sacrifice auras, but other people need to step up and provide some level of. Төвшөө Junior Brother байна уу? За, Brother-гаа үзэж байгаа гэж найдаж байна. Ажлынхны стрессийг аль болох тайлчих гад л үзээд байна да. Миний хувьд. За Төвшөө Junior ч гэлтгүү тэгээд үзэгчдийнхаа ерөнхийдөө ажлынхны стрессийг бол би тоо 2 гэдэг зүйлээр дамжуулаад тайлж байгаа гэж би найдаж байна. Энэ муухай стресстэй нэмээд дээрэс нь одоо ямар амар дарамттай байдаг гэлээ те. Тэр бүгднгээс ч нь бол тэгээд дотоо 2 гэдэг зүйлээр дамжуулаад салахыг би оролдож байгаа юм шүү guys. Дотоо 2-ыг бол тоглох юм бол за бүр сайн төвлөрөө тоглох юм бол бүр орчлонгоос тасардаг та. Дотоо 2-ыг бас үзэхэд айгүй урамтай байдаг. Ажлын стресс одоо юу гэдгийг те бүх зүйлээс бол би ангижруулахыг хүсэж байна. Тэгээд стримээ тухлан сууж таалан сойрхороо guys. He's putting it in the back pocket. He's waiting for it. To Google some fallacies. Yeah, like they picked up Magnus very fast though for Aster. That's for me very peculiar. Like in the first stage, we don't really see it that often. Usually it's a little bit later on in the second. Like we see Magnus plus I don't know Ursa or something that he enables. We saw yesterday who was it like JT owning on the hero, and he said that Magnus not currently his favorite offlane to play. It allows you to adjust to the game. I guess if you're picking it this early, you know that Magnus can be played in many different ways when it comes to the item build. So it's not like too flexible when it comes to the laning, where you're gonna lane him. Most likely you want him on the offlane, but item builds are so. Yeah. So what he brings to the team and how you build the rest of the team around him. And LGD, pardon me, go for the edge. За нөгөө талд бол Enchantress гэсэн баатрыг сонголтоор оруулж өгч байгаа юм биш үү? За Magnus болон Enchantress. Тийм бол тийм Aster-ын зүгээс 3-т драфта хийх гэж байна. За одоо Juggernaut орж ирдэг юм бол да. За Magnus дээр ерөөдөө шууд энтердэг баатар бол санаанд орсон. Тэр нь бол Juggernaut байсан. За Juggernaut орж ирч ч магадгүй, орохгүй ч гэж магадгүй. He needs to have the vision, and if he only sees an inch, it's going to be a little bit uncomfortable. Especially if she's hitting you, you can't even blink behind. You know, she comes uphill, starts hitting you. You're like, I don't want to touch inch. I can't. Even if I wanted to, I can't really kill you. You're annoying. Can you just move away? Step aside, please. Also secures that potential like Spectre and stuff down the line. Ench is such a strong position 5 that you can go as greedy as you want with your carry, because Ench alone can just win lanes. And Aster needs to be careful here. Like in this position before, they've done, let's say, Tree Drow, for example.
But doing that now into an open pick of PSG with not many cores banned out in the second phase could be a bit scarier. But for Aster, they often have picked it with confidence anyways. What happened to Sniper? Joker out. Yeah, I think he got assassinated. Sorry. Where's our? Энцээ лайфстейлэр Shadow Demon How LGD play, there's too much. Дэлганы пик байна даа л гэж байна те. I think it can work. Maybe could be that. Like overall. За Aster одоо I баг think it's just like юу бахан тодорхой болчихлоо доо. Naturus Prophet орж ирэх юм болов. obviously the best, and then Drosh. Grand Protector нэмээд дээрээс нь Naturus Prophet-ийн combination бол айгүй аюултай байдаг да. За магадгүй Magnus гэсэн драфтаар бейт хийж байгаад Guess the reasoning. за тэгээд Naturus Prophet-ыг оруулж ирэх боломжтой харагдаж байсан бол за Dragon Knight-ыг бол сонголтоор хийж өгч байгаа юм байна. Эцээцэд. Arms you, then pikes away, but За Tower бүшилдэгч Баатар байна, хамгаалдагч Баатар байна. Team Azres-ийн Ares гэнэ Aster өгдөх юм бол тэгээд Mid draft. бас хүчтэй л байна да. Thought you had to go. And they will pick this hero. Yeah, and he's like, We have too oh, many it's a big brains Dragon here. Knight. I really. Манай үзэгчийн хэлснээр бол тэгээд нэмээд дээрээс нь Shadow Demon ороод ирлээ дээ. It's gonna be a bit preventative against the carry because a lot. Одоо тэгээд Lifestealer авчих юм бол It will also permanently яг л Ука Улакагийн драфт явах гэдэг байгаа шүү дээ тий. Манай Зэлгааны драфт. another layer of save. It's all. Харин тийм Aster багийн хөвдөх юм бол одоо Chandra also against tree and defense. за 4 дахь бишээ 5 дугаар багийнхаа сонголтыг хийх юм байна. Take away the what's it called? Fire breath, Dragonite spell, and the Breathe fire. Yeah. so we have the Very nice spells pick. for Team Aster and the spells for LGD on LGD side. Like you can. За Team Aster-ийн 6 дугаар багийнхаа сонголтоор very good pick. what you gonna pick guys? Need some like big old carry. What you gonna choose boys? I still think Spectre for PSG Did you will see be good. Skitter? За Aster гээд гайуд бол одоо тэгээд таасаа харж чадал сууж байгаа бах та нөгөө нэг септ ээжлэх. With armor, you level him up with some more. За Templar Assassin-ыг Баатрынхаа сонголтоор бол бандаж байгаа юм байна. Fly around in За нөгөө талаас шууд эргэлзэхгүй Monkey King гэдэг баатрыг бол бандсан. Энэ ч гэсэн зөв. Угаасаа ойлгомжтой байна. Monkey King, Сүн Wukong, Хятад баг. Just put the DK mid. Just Хятадын with домогт Pango Баатар, things happen on Сүн the lane, Wukong. hit his tower, you force Pango to think more about mid lane. Тийм болол Team Aster-ийн сүүлийн бангийн сонголтоор за Reserve Time ч гэсэн нэлээд баг үлдсэн харагдлаа. Midas, then BKB. За Spectre-ыг бол сонголтоор оруулж өгöd бандж байгаа юм байна. Нөгөө талаас бол Troll Warlord-ыг they most likely want. бандчихлаа. Thinking maybe За тийм бол Team Aster-ийн сүүлийнх нь драфтаар ямар hero пиклэгдэх вэ? I think you need a melee carry. За Blood Seeker байлгүй яах вэ? I was gonna say, Pango keeps getting picked up. Blood Seeker пиклэгдэж байгаа юм байна. See it punished now in game number 3. I called for it a game before, but Blood Seeker Every other game. Game 1 and 2 he called for it, you didn't get it. I didn't get it. Monet Wratking авлаа яг гинэ. Wratking аваагүй завгүй зүгий брода. Ямар удаан хараагүй юм бэ завгүй зүгий чинь. За юу вэ да? Мөнх хорл. LGD арай сонирн пиктэй юу? Үу юу арай эмзэг гинэ. Squishy хөрөнөд бол угаасаа байна. Гэхдээ зүгээр it's fine, it's alright. Дэжгүй байх. Lifestealer л авахаар харагдаж байна да. За Лилганы драфтыг орж ирнэ гэдэг агац. Манай Ука Улака. Ерөнхийдөө тэгээд Ука Улакагийн драфтаар явж байгаа те. I just love this. Enchantress нэмэдэрсэн Shadow юм. Одоо Lifestealer ороод ирэх юм бол тэгээд яг Лилганы драфт бол болохоор болчлоо. Well, we arrived to the third game and За Lifestealer or what? like Maybe Lifestealer, could be Lifestealer. like the I don't know. Seeker as well. I'm sure. True Ranger ч гэсэн айгуугаа ярагдчихна. За Lifestealer ороод ирсэн. Лилганы копи хийж байгаа юм биш үү? Хятадууд сайн дагаж дөрөөдөг. Энэ одоо яаж дагаж дөрөх нь хэдүүлээ харъя л та. Лилганы драфтыг за сайн ерөөхдөө хуулбарлах нь эсвэл бол муу хуулбарлах нь гэдгийг бол хэдүүлээ үзэхэр боллоо. За Хятадын хамгийн том баг за манай Монголын маань багийн тоглолтын херонуудыг бол хэрэв пүүлэндээ оруулж ирэхээс гадна бол хулгайлаад яг ижлэхэн драфт бол хийж байгаа юм байна. Лилган They have like three bros. за драфт нь бол Лилганы драфт гэдэг байгаа тий. Was you go start thinking about your analogy? I just did it with the C and the deeper. You didn't catch it. No, right? no, no, no. За сумыг би бол олгочихсан байгаа шүү дээ тайлд тий. LGD-гийн талд гээд. Хэдүүлээ гэхдээ юу ч гэсэн үздчихээ. LGD арай сонин драфт өгнө. Энд чинь Лилганы драфтаа буруудаар. You already got your wish. Now what's your final wish? It's actually a very tough one. I think Nice. I like the Lifestealer and the LGD одоо хэр сайн копи хийхээс бүх зүйл шалтгаална да. Pango's life harder. Or За сайн копи хийгээд тоглох юм бол мэдээж LGD баг төггүй яалч бах.
За мэдээж энэ драфтаараа бас бэлдсэн байх гэж би найдаж байна. This game. I like LGD's draft. I think they have a lot of saves into this rupture with the SD and the defensive infest and the sidekick. I'll go with them. I'm trying to find something relevant to the draft, but I can't. Maybe for in the post draft. Тоглолт нь LGD, драфт нь Лилгано гэж байна. Харин тийм ээ, Бородор Чимбатар. Of course. За go LGD LGD. Е LGD go LGD. LGD гэдэг байгаа шүү дээ. LGD чинь LGD гэдэг байгаа. Thank you so much, Nat. I'm just LGD. shot of like the platypus on the ground, and I'm just like, it's like you know, your parents say your dog went away to a farm, and it's just like, yeah. Anyways, we'll move on. We got a great game. It's gonna be lovely. It's almost. За 5 өндөр smoke commitment хийгдэж байгаа юм байна шууд. A lot of similar picks coming out from PSG. Aster-ын талаас. Aster going for something kind of completely different. За тийм бол nothing to say. You know, they did counterpick the AM. За Bo3 нэмээд дээрээс нь Counterpick the Pango with the Bloodseeker. Let's see. Game 2 LGD хожил 10k гэдээс нь нөхөр хайчаа гинэ. Мэдхгүй буруудаа тэгээд Such an incredible hero. за тэгээд хэлсэн ярьсанд байх хүмүүс ч байна, байхгүй хүмүүс ч байна. Тэгээд ямар одоо тэгээд 10k өгнө гэдээс нь нөхөр хайчаа гэд хэлэлтэй нь штэ тэгээд тослмаар байл тэгэл өхөл хэлгүүдээ. He's done. DK's done as well. За тэгээд боломжоор тосолдог бүх хүмүүстээ бол баярлалаа. За тэгээд тослохыг хүсч байвал donation alert уурж кастерга нэг баярлуулаарай guys. За тэгээд үзэж байгаа бүх хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Game on Boboko Rubik кино хийгээд comeback хийсэн гинэ. Тэгсэн бродаа. I mean, this is a hero that in games where it's like a perfect game for it looks amazing and just looks like the be all end all that anti. За Shiro Y2. And this could be За доотлогын River-ны за Bounty рүүнийг авах гэж оролдож байгаа. За тийм бол Aster дээр за 2 Bounty рүү нь бол аль хэдийн дуурсан. Нөгөө талд PSG LGD дээр ялгаагүй 2 Bounty рүү нь дуурлаа. Right? Yeah. But then Lifesteer's like, nice. I got all the potential to be able to move around freely and Аль нь хажуур юм бол доо л гэж байна. За тэгээд би LGD-г бол хожно гэд би бүр тоглолт эхлэхээс өмнө бол хэлж гисэн байсан те. Харин драфтны үед надаа бас за тийм ч их таалагдахгүй байгаа хэдий ч гэсэндээ юу ч гэсэн хэдүүлээ үзье да. Драфтны үед бол тэгээд Лилганы драфтыг бол хуулбарлчихсан байгаа шүү дээ. Game number 1 sort of went the distance. Excellent idea. Type of dynamic. And in game number 2 LGD was like, all right, screw that. За Широгийн үед гэх юм бол 3 Gauntlet-тэй эхэлж байгаа юм байна. Ичархалтай Широ Lifestealer-аар бас тоглож чаддаг байсан баг та. Энэ нөхрөө чинь Hero Pool-аас дайггүй их юм байна шүү дээ. Similar pace to game number 2 or is it going to be more back to that like farming, let's get our items and late game we're going to. За тоглолтын 1 минут аль хэдийн болсон байна. За тэгээ first-д бол гараахан дуураагүй. За Широг л ерөнхийдөө фидлэд байх шаардлагатай. Тэгэх юм бол баг зогсоох юм харагдахгүй л байна да. Double XS бол тэгээд AP-га нэг хэрглэж нэг зогсоох гэж үзэх юм. Тэрнээс биш тэгээд Bounty рүүн гинэ. Аль талаасаа 2-2 Bounty рүүнийг авсан. I felt like at various points there were some moments where they were getting outplayed by LGD, but there were a couple of those pivotal engagements where, Aster were able to come out a little bit on top, and then of course Shiro not having buyback. За тэгээд тоглолтын 2 дахь минут LGD гэж сонсогдохоор цаанаасаа нэг л хүчтэй санагддаг те. Хожно гэж бодохоор харин тийм ээ LGD чинь хятадын хамгийн хүчтэй баг шүү дээ. I remember when we saw the DK versus Pango, I think one of the other days, and he killed him at level 1. Yeah. That was crazy. We were like, what the hell happened? He killed him. За тоглолтын 2 дахь минут аль хэдийн болж байгаа. За мэдийн зам дээр бол тэгээд ялтыг But he did the same last time. This is Ember Spirit. Бараг л Панглер байгуулна да. Илүү ерөнхийдөө хөдөлгөөнтэй баатар учраас нэмээ дээрээс нь magic damage болон physical damage хосолсон damage бол Панглер дээр байгаагаас гадна за Dragon Knight чинь өөрөө жоохон удаан хероо штэ. Гэтэ өгөж өгдөггүй нэг тийм ядаргаатай хероо байдаг. Тэр зүгээр саяных шиг л тоглолчвол ийзэг нэ. Та нар гэтээ энэ Панглерыг мэднэ үсттэй. Энэ хиний Панглер үлээ? Nothing to say ийм Панглер те. Nothing to say яаж тоглодог вүлээ?
хэдүүлээ чинь яг TI-ээр хэдүүлээ бөөнөр үзсэндээ Nothing to Say-г бол би бүр ойрч хашгираад үзэж байсан. Тэр үед бол та нарт team тайлбарыг бол гайхалтай тайлбарыг хүргэж байсан да. Тэр Home versus Knights жоохон дрөө гэсэн мэн лээ тэг гинэ. Тоглолтыг нь үзээгүй хэлж мэдэхгүй наа бродер. Шууд тэгээд гүжирдүүлж болохгүй. Home-ийн хувьд бас хүчтэй байсан байж магадгүй шүү дээ яг үнэндээ. Шууд тэгээд бас ялагдангуут нь трөө гэж хэлж болохгүй шүү дээ. Магадгүй драфтн дээрээ ч алдчихсан юм билүү. Гол шинэ юм туршиж үзсэн юм билүү хэлж мэдэхгүй шүү дээ. Зарим том багууд бол тэгээд шинэ юм туршиж үзэх гээд сон драфт хийж байгаа тожигддог алтай байдаг. Рүүчүр дээр скевер яадаг үлээ гинэ. Ортого. Орно. Хоёр хүнийг рүүчүр хийчихэд тэгээд RP скевер гэх юм бол комбо дэж байгаа юм да. Комбо нь бол гоё л энэ тэг Астрын. Комбот нэмээд дээрсэн дажгүй хоёр оноод авчихсан. Тэл ээлжүүдийг эсрэг тоглож байгаа гэж бодохоор бас л хэцүү байна да. That has kind of looked the most different at various points. They'll dodge the blood right there. Маш гоё планетын тоглолт байлаа. Нэгдүгээр скиллэн дээрээс гоё хүнээ аварч хаацалж байгаа юм байна амиг нь. But also blink BKB, sometimes a Midas. Like there's so many different ways that XWY can go, and I feel like that's going to dictate kind of the tempo that Aster play at. Yeah, how much is he going to be able to scale? I mean, that one was a Skeeter. Skeeter playing. Nothing to Say хэлхүүг аргагүй Swashbuckle 3 левелтэй. 2 левелтэй Shield Crash. Сайхан штэ багш шиг л сонсогдож штт. Дүү янзтай тайлбарлаж штэ бас л гинэ дархан дэрн. За, thank you. Баярлалаа. Гоё. Би дандаа ингэж тайлбарлалаа штэ. Намайг тэгэхээр дандаа үзэж байгаарай. Заяа. Thank you. Та нарын магтаалыг бол аваад би нэг удаа хамраас өгсөн удаа бол надад нэг ч байхгүй. Би бас стрим дээр уурж исэн удаа бол баг нэг ч байхгүй дээ. Нэг удаа уурж исэн байж магадгүй. Нэг удаа л уурж исэн яг. Сөрөг комент уншаад. Яг 9 сараас хойш тасралтгүй баг өдөр болгон комент гинэ. Өдөр болгон каст хийхэд бол нэг л удаа уурж исэн баг. Тэгэл бусд үед нь бол нэг л иймэрхүү байдаг. Нэг зангаараа л хийдэг та. Астер хийж өгд. За хаа Euromind бро. Баяр бродер юу вэ да? The Nothing to Say. Nature's Grasp. Тийм бол XWY-ийн тусламжтайгаар нэг хилийг бол дуургалаа. Хилийг нь Grand Protector авч байгаа юм байна. Яг тэгвэл болчтой бродо хаа. Үздэг штэ гэж байна. Thank you. Үздэг бол баярлалаа. За тоглолтын 6 дугаар минутын дээр бол тэгээд Haste руу гарч байгаа юм байна. За рүүнийг нь бол Enchantress авсан. Aster хожигдвол 10k donate хийлээ гинэ. Тэгээрээ. Тэгээд хэлсэн үгэндээ байх юм бол би бас баярлаа штэ. Нар бол тэгээд өмнө бол зөндөө олон хүмүүс тэгж ичдэг лээсэн. Гэтэ бол би нийхэн боддог юм уу тэгээд. Тэр очих юм бол 100k-гийн donate, тэр очих юм бол 50k-гийн дөрөнд, тэр очих юм бол 10k-гийн donate хэл. Тэгэл их нь бол байдаггүй тий. Гэтэ өгдөг хүмүүс байдаг. Нарыг бол өгөөсөх арга байхгүй. Тэр хүмүүст бол үнэхээр их баярлдаг би. Сайн бол тэгээд яг өсөөд яг байж хахад бол 5k орч ирэнгүүтээ хараг авч угаарай дүүгээд амар гоё яаж байгаа байхгүй юу. Одоо юу гэмдэ сэтгэлдэлтэй донэш орж ирж байгаа байхгүй. Тэнгүүт би тэгэл гараал дэлгүүрээс тараг авчаал. Одоо бол арай гайгүй тайлбарлахтайгаа сууж байна. Хараг байхгүйсэн бол одоо яах вэ юм бол та тий. Үнсээ сууж байгаа хта. Арай дэрцэн. Dragonite гай болох байх гэж бодоод байх юм гинэ. Dragonite уу магадгүй гэхдээ бас үгүй байх. Dragonite-ийн хувьд гэх юм бол хүчтэй баатрын хувьд бол хүчтэй баатар. Гэхдээ яванд бол lifestealer-тэй бол ан ман бол зодлож чадахгүй. Яг face to face занч Rolling Thunder дээрээс нэмээд дээрээс нь за яг ингэж л алчхан да. За Dragonite гэдэг баатрын хувьд гэх юм бол өгтгүү гэдгээр онцлогтой боловч тэгээд одоо Dragonite гэдэг баатар бол тэгээд өгтгүү гэдгээр онцлогтой боловч magic damage-н дээр бол нэг эсэд байдаггүй. Хэлэн авт юм уу кастер хийгээд гинэ. За ер нь бол
авдаг. Гэтэ бол тим ч их авдаггүй гэд ойлгочиход болно. Их авдаг байсан бол тэгээд би бол тэгэл donation гэж хэлэхгүй байх байсан бах магадгүй. Гэтэ бол би тэрийг задруулахгүй угаасаа болчихгүй. Тэгээд ерөнхийдөө шууд бодит байдлыг шууд хэлчихье. Тэгээд тийм байгаа. Миний хувьд бол дуртай зүйлээ хийгээд мөнгө болно гэдэг бол айгүй гоё боломжтой ер нь. Миний хувьд ч гэлтгүй хүн болгоны хувьд бол айгүй гоё боломж гэж би боддгийн. Тэгээ боломж нь надаа олгож өгж байгаа болохоор тэгээд би бол цалингийн тал дээр бол нэг тэгж амар гомдлохгүй. Олон боломжийг нь олгож өгж байгаа байхгүй юу? Бас арайч тийм биш ээ. За тэгээд тоглолтын kill ярьцаа бол нэг тоглолт 9 дэх минутан дээр тоглолт үргэлжилж байгаа юм байна. Сомо мөксимо бродер гинэ. Сомо сомыг би олгосон. Сомыг бол би LGD-гийн талд бол олгочихсан байгаа. LGD-гийн талд сомыг би бүр ерөнхийдөө тоглолт эхлэхээс өмнө шууд LGD хөчнө гэд хэлчихсэн байгаа. 2-1-ийн харьцаатаагаар ерөнхийдөө тоглолт тэгж дуусна гэд матч winner дээр би ерөнхийдөө тэгээд LGD-г сумлаад өргөчихсөн л байгаа да тий. Гейм 2-ын сум бодол авсан шүү дээ тий. LGD-г бол би гейм 2 дээр ялна гэж хэлсэн байсан. Гейм 1 дээр бол би тэгээд дундаас нь орж ирсэн учраас бол сумыг олгож чадаагүй. Өнөөдрийн байдлаар бол тэгээд ямар ч хэсэн нэг сум авсантай л явж байгаа да. За тэгээд тоглолтын 10 дахь минутан дээр Natur's Grasp нэмээ дээрээс нь Blue Drive, Rupture хийж гисэн үүнээс нь шок үеийн тусламжтайгаар WXS бол киллийг дуургаж байгаа юм байна. За доотлын зам дээр чироо. Тэгээд чөө за тийм бол за Monet хөрөлсөн ирсэн. Up that deso after just finishing that armlet at 10 minutes. I think you just go the normal build on Lifestealer. За nothing to say. Өөр дээрээ за diffusion blade-ийг бол тусгаж байгаа юм байна. I don't know either. This is looking really scary. If Marcy За Shiro. За Desolator гэдэг айтмыг бол босгох гээд байгаа өөр дээрээ. really hard for Aster to contend with. Yeah, it's like we said, there's too many targets for them to focus on with the rush. Аяа, тааврыг нь бараг авах гээд л байгаа юм байна да. За LGD баг бол тэгээд бас тэтгүүл тоглолтыг бол бид нартай үзүүлээд байгаа. За Лилганы драфтараас нэг тэгээд арайч хамраараа гадар мөрөгчихгүйхэн шиг л тоглоод явж байна одоогийн байдлаар. PSG.LGD have themselves a very good opening into this mid game. Shiro takes a couple tower shots while tree armor is being played. LGD хожихоор пик биш л байна даа л гэж байна. LGD-г би хожино гэж бодоод байгаа штэ борода. Зүгээр итэг аа. Гэтэ хэцүү юм те. Гэтэ нэг гоё юм гэх юм бол одоо яг энтний драфтанд бол юу байгаа хгүй юу? Lifestealer гэдэг хэр бол ерөнхийдөө гол хүчин тулгуур нь болж байгаа гэж хэлж болно. За Rage дарчихсан байгаа одоо юуг бол Lifestealer-ыг бараг зогсоохын арга бол байхгүй. За ганц RP хийж магадгүй. Гэхдээ RP хийлээ гэд яана гэж. Өөрийг нь зуураад тэгээд балбахад болол тэгээд хормын дотор байхгүй болно шүү дээ. Энэ Magnus гэх тэр бол өөрөө. Дүүбит 2 1x-ийг Монголд 20-20-гүй гэж маргалдаад 20-тэй үгүй юу гинэ. Тэр 1x бет биш үү? Монголд 20-тэй байсан бол ийм олон эйжентүүд нэмээ дээрээс нь ийм олон хүмүүс бит тавихгүй л ах байсан багтаа л гэж би хэлээ да. Ер нь бол гэхдээ 1x бит ч өөрөө хууль ёсны дугаа бол яг үйл явдлаа. Үйл явцаа бол хэрэгжүүлдэг. За тийм ерөөхдөө алтан байгууллага юм байна лээ. Би мэдээллийг нь бол ерөөхдөө судалсан. 1x бит бол ерөөхдөө тийм байдаг. Марси эвгүй гинэ. Харин Марси эвгүй. 2 BKB контрол байна да гинэ. Харин тийм ээ. Тэг бүр болохгүй бол тэгээд Infest тэгээд явцхан дараа өвчөр дээрээс нь за Cobalt гээд баг байгаа эцтэй л гэж байна. Cobalt байгаа. Ftus Pro-гийн тоглолтыг тайлбарлах юм уу? Стримийг ч үзэх дуртай болчихлоо гэж байна.
Нэг үзэгчийг татаж чадсандаа би баяртай байна. Thank you. Харин тэр тоглолтын өвдөх юм бол бараг л үзээ байхгүй л болоо да. Ягаад гэвэл Virtus Pro ч X3 гэдэг багт тоглож байгаа үстэй тий. X3-ын хөвдөх юм бол тэгээд Division 2-ын баг. За тийм учраас бол бараг л одоо ялтыг байгуулна гэж худлаа. Тэгээд л би тэгж бодож байна. Тэгэхдээ бас баяртай байна ингээд миний стримийг үзэх дуртай хүн гарч ирж байна гэдэг бол үнэхээр надад талархууштай хэрэг. Талархууштай хэрэг. Йой хил ам сүлрүүгээ ингээд удаа ирчихээр та нар тэгдэг юм. Удаа ир штэ. Тэгэнгүүт ингээд хил ам жоохоо орооцлох гэдэг талтай байдаг. За тэгээд энэ ч Swashbuckle, Shield Crash, маш гой Blue Drive-ыг 3 хүн дээр олгосон боловч за нөгөө л нэг планетын нэгдүгээр скиллэн дээрээс хилийг бол дуургаж байгаа юм байна. За тийм бол Swashbuckle холбогдсонгүй нөгөө тал Rupture байгаа. Нэмээд дээрээс RP Skewer байгаа бол XYW дээр, XWY дээр за анлын шиг задлсан Sheer right click damage RP хэрэглэгдсэн. За Blue Drive-ын дээрээс за хараахан ерөөдөө за Rupture-ыг зоогоод өглөө. Nothing to say контрлуулсан. Гэхдээ хутга да Nothing to say Pangler. За Mind Fight-ыг хийсээр байгаад хилийг бол дуургалаа. За 3-2 гэсэн килийн харьцаатаагаар тоглолтын 14 дахь минутанд 3K network-тэй дүндэжтэй тоглолтыг LGD багийн өвдөх юм бол үргэлжлүүлсээр. Thanks bro. Зөв шүү. Ха. Yes. За network-ийн чартыг энэ Shiro тэргүүлээд байгаа. Одоо Desolator босох гэж байгаа юм байна. Яванд бол тэгээд автобуснаас суугаад л явчихсан да. Автобусны ажлыг бол хэлэх үг аргагүй буюу Nothing to say бол энэ мэдээж өргөж өгнө, дэмэжлэн, мөргөн, станд нь хил зүйлийг Nothing to say энэ зүгээс гаргана да. Тэрийг бол мэдхгүй ятгүй. Тийм том асуудлыг бол мань мэдхгүй штэ. Хэдүүлэндээс хамаагүй учраас тиймэрхүү мэдээлэлээр хэдүүлээ өөрсдөө зөвлөд яах вэ одоо. Монголын асуудлыг яа гэж үйж тэ. Onyx Sphere-с бол тэгээд яг өөрийнхөө хоцсон мөнгийг гаргаж авч чадчихвэл тэгэл бид нэрээ болох юм тэр. Йоо, эрүүдэн дээрээс Rupture зоогцсон. Nothing to say. За тийм бол энэ ч бараг унж байгаа юм байна да. Маш гоё давуу талыг сул тал болгож алдаж байна. 3-4 гэсэн хилийн харьцаа тоглолтын 15 дахь минут Никаны туртай дүнтэж LGD багийн талд Swashbuckle хийсэн Nothing to say унах хойноос нь Blue Seeker цус нөрлчихсэн байсан бол XWY-ийн хөвд нэг галаар түргээд хилийг бол дуургасан. Яа. I mean, showing some of the scariness too of these armlet builds against Bloodseeker, right? Profitable engagement. Донешны хот уурлаа шүү дээ. Давлгаа явсан бро гэд 2K гэсэн байна. Үнэхээр их баярлаа. За энэ ч XWY. За Y-ыг цааш нь харуулад чамд хайж байгаа юм байна. Тийм бол нэгээр нь л ерөнхийдөө цааш нь харуулад дүнтэжийг авах гэж оролдож байгаа. Aster багийн хөвдөх юм бол тийм байна. За Monet BKB гэдэг айтем авах гээд байгаа шүү дээ өөр дөрөө. За Marcy-гийн хөвдөх юм бол BKB нэмээ дээрээс нь Bashir BKB болон Blink Dagger гэсэн айтемод босчих юм бол ядаж тэгээд Unleash-ийн тусламжтайгаар бол тэгээд баатруудыг нэгээр нь төдөлзүүлсээр л байх бах. Давлгаа явчихвөл гэж байна. Харин явах уугүй юу? За өөрсдөө мэдцгээгээр дэрийг бол. За энэ ч за Swashbuckle. За гэхдээ мэдээллийг авахгүй ч Swashbuckle гэсэн. Гэхдээ мэдээллийг аваагүй. За Рошоныг авахгүй баха. Авахгүй бах. За Facilitator Desolator боссон юм уу то? За босчихсан юм байна. Нэмээд дээрээс нь BKB гэдэг айтмыг оруулж өгөх шаардлагатай юм бол одоо лайфстайлер дээр. Aster-ийн бол тэгээд нэг хүл алдахт нь бол тэгээд л унгаачлаа. Харин LGD багийн хөвдөх юм бол яг л одоо юу хийх юм мэдэхгүй л энэ да энэ драфтн дээр. Энд чинь юуны драфт байгаа шүү дээ. Лилганы драфт байгаа тий. Лилганы ерөнхийдөө
Shadow Demon нэмээд дээрээс нь Enchantress. За Lifestealer гэсэн уран баатрыг бол оруулаад өгчихсэн. Нэмээд дээрээс нь Pangler нэмэгдэж байгаа. Яг гэвэл одоо аюулгүй явуулахад нь бас оруулахад нь бол хэрэгтэй. Lifestealer гэдэг хэрэг. За тэрийг нь бол гоё контролоод Rupture-ыг хийх зорилготойгоор бол Blue Seeker гэсэн баатрыг бол нөгөө талаас бол оруулаад өгчихсэн байсан. Ай. It's also going to be a while before he feels really comfortable. I think if Lifestealer ever gets on top of him, he's going to need to get into that AC and something else to sort of like keep himself alive. Because Lifestealer just gobbles up these big tanky heroes. Yeah, he is going to be, of course, you know, they do have the protection that's going to come from Boboka. So he does always have, he's the shard purchased up first item. So he will be able to... За Boboka-гийн хувьд гэх юм бол одоо Ether Lens-тэй яваад байгаа юм биш үү? Ether Lens. Speaking of which, Boboka, Aether Lens done. He is catching up to the Marcy. The Marcy the lowest of the... За Ether Lens-тэй нэмээд дээрээс нь одоо Agnim шаарттай учраас нэг ер нь бол түүний хувьд гэх юм бол гоё тоглолтыг оруулж өгөхөөр байна да. Хүнээ чавар нь нэмээд дээрээс нь одоо бүр болохоо болиотойгоо баатруудыг нэг нэгээр нь ерөөхдөө Telekinesis-тэй улсаар угаад гоё хийлүүдийг хийгээд багийнхаа хүмүүст бол advantage-ийг гаргаж өгөх юм байна. Nothing to say өөргөөвтөн дээрээс Rupture-ыг зоож өглөө. Нэмээд дээрээс нь RP commit хийж байгаа маань 3 том skill-ийг Nothing to say дээр commit хийснээр kill-ийг бол дуургалаа да. Monet kill-ийг навсан. Түүний хувьд BKB нэмээд дээрээс нь Milestone-тэй байлуутаасаа. Энэ Rubik бас амар штэ гэж байна манай. Баяр бродер. Лит гарвал багийн дан Aster илүү байхаа л гэж байна. Лит гарвал за магадгүй л энэ нэг Rupture хийсэн тохиолдолд тэгээд Pangler гэдэг хэрэг чинь баг юм хийж чадахгүй штэ. За би Pangler-аар яг цагтаа бол гой контр хийдэг байсан да. Яг Pangler дарангууд зөрүүлээд одоо Blue Seeker дарчихсан заяа. Тэр тохиолдолд за энэ чи XWY маш гоё initiate хийгээд ороод ирж байгаа юм байна. Гэхдээ өөрөө унсангүй нөгөө тал Shiro Infest өгсөн. Тийм бол Planet за сүйрлээдээ өстө чинь. Нэмээд дээрээс нь Aegis-ийг хүртлээ. За нэг л буруу хүл алдсан алхам энэ хүртэл бүх зүйлийг өөрчиллөө. LGD tried to do some type of fancy play to play around those ultimates. LGD баг. Knowing that he's fine with Boboka around. За Лилган шиг тоглож чадахгүй л энэ да. Тэд байлаа гэж шууд тоглолтыг нь копидж авч чадахгүй байна. I mean, the thing that's crazy about this is that the initiation wasn't even that great. It was just them showing up. Yep. Like I don't know. Maybe just feeling like they couldn't really take that fight regardless what ended up happening. За Pangler байхгүй болохоор сая бүгдээрээ гараад явчихж байгаа юм байна да. Pangler байхгүй гэдэг утгаараа бол тэгээ бүгдээрээ гараад явсан. За 3-8 гэсэн килээ харьцаа. 3 кандидаттай дүндэж Aster-ийн талд иргэчихсэн. За гоё initiate хийгээд Monet-ыг унаачих юм бол тоглолт ууг нь бол хараахан эргэцгүй юм шиг санагдаж байна. And yeah, now they have a fantastic timing for themselves. Double BKBs, the blink, the Mac. They want to fight. За Monet дээр одоо Mjolnir босох юм уу да? Milestorm-ыг бол Mjolnir болгоод зогсохгүй. Нэмээд дээрээс нь School баашртай. BKB still not finished up for the Marcy. Only Lifestealer really having that good time now. Ай. 3-8 гэсэн килээ харьцаа 2 кандидаттай дүндэж тийм бол Y баг унж байгаа юм шиг байна. За Fire Breath-ийг бол хийлээ. Y. Яагаад унах нь вэ Y? Ганцаархнаа ерөнхийдөө явж байгаа дунчглаа. Nothing to say шиг тоглохгүй байна. Тоглолтоо гоё гаргаж өгч чадахгүй байна. Айлт нь Blue Seeker байгаад байгаа. The network-ийн хувьд бол гэхдээ тиймч их баларалт бол ерөөсөө алга. 2K network-тэй дүнтэйж байгаа юм биш үү? He just needs money. He needs a lot of money, and it's Aster. They're closing the map off a bit here. Should have bought a Midas. Definitely not. Live and learn. Okay, fair enough.
Доотлогын таврыг баг авчтэй. Таврыг баг хамгаалахын арга бол байхгүй юм байна л да гэж хэлж амжилгүй. Энд чи яагаад баригдчих нь энэ өвдөө? Nothing to say дээр ганц rupture орж ирсэн тохиолдолд тэгээд nothing to say юу ч хэлж чадахгүй байгаа штэ. Одоо ингээд лейн задраад энэ нэр чи алдахгүй баха Aster гэж байна. Maybe. Яй. За драфтыг нь харахгүй шууд сум өгчихсэн ч юм дээ. Баларх гээд энэ үү? Яах гээд энэ? За тийм бол энэ ч нэгээр нь чансаар нэгээрээ үгсээр л муухагаар хэлчихье. Рүү хийж байгаа юм шиг тоглож байна яг үнэндээ. Бууд ингээд энэ ч нэг нөхөнгүүт, энэ ч нэг нөхөд, энэ ч нэг нөхөд. Тэр мап энэ тэндгүү тэгээд дандаа өгөл өнөртүүл яваад байдаг нас. За гэхдээ тоглолт хараахан дуусчихаагүй байна. Comeback хийн гэж залбираад л хэдүүлээ үзцгэн дээ. Та нарын сумыг бол би авчаасаа гэж хүсэж байна. Гурван өндөр smoke commitment хийгдлээ. Нэмээд дээрээс нь хийж сүртэлчихсэн байгаа. За Monet дээр одоо Maestor босох юм уу яах юм? Monet л ерөнхийдөө за Linky Spear магадгүй лотус орб гаргаад өнхрөө яваад байх юм бол арай дээр нөхцөл байдалд хүрдэг юм болов. Лотус орб нэмээд дээрээс нь бүр болохгүй л өөр дөрөө блэдмэл авчгаа тэгээд блэдмэлээ дараад өнхрөөд яваад байх юм бол Blue Secret өөрийг нь дэмэжилдэг юм болоо л гэж би бодож штэ. За XWY за мэдээхан зам дээр цэн хүрлэн ирсэн. За килээ ярьцаа 13. Би хэлээл байсан Aster хамаагүй илүү пиктэй байсан штэ бродер гинэ. Би бол драфтыг нь харахгүйгээр шууд хэлчихсэн байсан баггүй. Тэгээд би бол ерөнхийдөө бодлоо өөрчлөх айгүй дурггүй. Тэгэл ерөнхийдөө нэг сум явсан бол LGD-гээл явсаар байгаа л одоо хүртэл хурж ирж байна. Өмнө бол угаасаа бодлоо өөрчилж байсан удаа л одоо байхгүй. Ай. Драфтыг нь харахгүйгээр хэлчихсэн чинь тэгээд LGD баларх гад байдаг да. За дөргөн тэлэн дээрээс за кил бол явагдсан. За XWY килийг нь авч байгаа юм байна. Одоо яа гэх хөвдөө л гэж байна. Би тэр дээр Aster хожигдвол 10k гэсэн штэ гэж байна. Окей. Би comeback хийж магадгүй штэ. Широгийн network бол бүр бүтэн баларалтай байхгүй байна. Бас гайгүй байгаа network-ийн чарттай уралдаад. Бас гайгүй байгаа. За тийм бол энэ ч маш гоё overgrowth-ыг хийх боломжтой боловч YQ дээр маш гоё планетын 1-р скейл холбогдсон шууд анлишиг задлж байгаа юм байна. Гэхдээ BKB-н дээрээс нь overgrowth орж ирсэн болохоор Monet хэдэд уучлаа. Mega kill streak болон unstoppable дуурсан. За Shiro дээр RP орж ирсэн. Shiro унах уу? Shiro-г infested авч явах уу? Infest-ийг хийлээ те. Nothing to say. Shiro зодлохыг хүссэн. Гэхдээ Monet хэтэрхий өндөр дэмэжтэй байсан боловч ямар ч байсан Monet-ийг унгааж чадсан. 4.15 болсон гэлээрцээ. Nothing to say. Өнхөрсөөр л байна. За тийм бол YU smile буюу Y-ыг өргөд бариад авч явах шиг байна. Да Y right click damage impetus-ийн pure damage XWY дээр орсоор байгаа бол force-ын тусламжтайгаар XWY гарч явах нь тэртэй. Network зөрүү байхгүй л байна штэ. Comeback их боломжтой штэ л гэж байна. Харин тийм дээ. Хүмүүс ч намайг сэтгэл санаагаар ерөнхийдөө унгаагаад байна штэ. Comeback их боломжтой гэж хэлээд байдаг. Тэнгүүттэйгээд хүмүүс чинь энэ задарч гисэн одоо тэгээд Aster-ийн драфт илүү байна, мөлөө байна гэдэг. Тэгээд эсгүй бол одоо яг хөвдөө идрийгэл. Би хэлэлсэн Aster хамаагүй илүү пиктэй байсан гэл. Намайг ч тэгээд байх юм шүү дээ. Би бүр сэтгэл санаагаар унаад байна уу гайс. Одоо яах нь нэ гэл. Би бас хомыг LGD-гээд өгчихсэн байдаг. Ядж хахад Aster нь ингээд одоо каст хийж явах сайн тоглоод авах юм аа. Бүр 5k network advantageтэй болсон багац. Өөр 600 болчихсан байна ёо. Хонглэр гоё rolling thunder хийчих юм бол давгуулна шүү дээ. Бас дэжгүй те тэгж бас болох юм шүү дээ.
Invest bomb гоё өгөх юм бол бас боломжтой. Боломжгүй биш. Вай. Яг ингээл ганцаараа унаад байгаа юм да. Айгуу сонио. Space юм да, space. Дөрөвний commitment өөр төрө дуудсан. Гоё space байна. Very good space. Position таа space гаргаж байна. LGD тайна эхлүүлээ Trent Magnus 2 аль нэгнээс нь алаад эхлэх хэрэгтэй л гэж байна. Зөв шүү бродер. Тэгсэн зүгээр. Угаасаа дэг хэрэгтэй байх. За энэ ч XWY Planet-ыг цааш нь харуулсан бүр Monster Kill Streak дуурж байгаа юм биш үү? Энд ч одоо юу болох нь вэ? 4.7 гэсэн килээ харцаа. 6к нийт уртын дүндэжтэй болол одоо тэгээд за нөгөө талаас Monet бол нийт уртын чартыг бол тэргүүлээд доороос өксөд гараад ирж байгаа юм байна. 7к нийт уртын дүндэж. Нийт уртын чартыг нь Monet. Яа, за тийм бол Man Fight-ыг Monet Chiro-тай хамт хийж байгаа бол нөгөө талаас за Magnus-ийг гоё арпага хэрэглээгүй байхад нь бол унгаалаа гихтээ Chiro-г алдсан, Chiro унсан, XWY-ийн Godlike Streak, за үүн дээрс нь Monet өөр төр Living Armor-ыг бол өмсөөд голд нь эргэлдээд байгаа тий. Impetus-ийн damage-ууд араараасаа холбогдсон, Roof-чур зангаж байна. За Silence дээр за Blue Right, за тийм бол Rebound хийлээд Monet дээр за үүнээс хилийг цулгах уу? Pangl Man Fight-ийг их Smash Rocket Monet манаагүй болчихлоо мэдэж байгаа. Monet унж байгаа юм байна. За маш гоё хил. XWY-ийн Godlike дуурсаар XWY асуудалгүй гараад явж байгаа юм байна. Асуудал алга тэнд. Үнд. Магнат хамуулчихгүй бол бусдаар комбек их боломжтой харагдаж байна даа л гэж байна. Окей. 5-аас 10k нэг дайн дээр гараад ирнэ штэ. Тэр хичээл алдахгүй бол гинэ. Maybe. Ээлжидийг сомлсон хэвээрэл байгаа. Гэхдээ мэдээж би бодлоо хизээч өөрчлөхгүй. Нэг сомлгаан дээр л би байна. За Бобака өөр дөр Linkin Spear гэдэг айтмыг босгох гээд байгаа тий. За тийм бол XWY дээр бол одоо MKB орж ирэх гэдэг юм болоо да. Maybe could be that. Дахиад хэдүүлээд дайныг нэг rewind хийгээд харцгаая. Left to the side there, and there are moments where it looks like it could have gone better, but also losing XXS at the start of the fight is always going to be a little. Yeah, let me see what it was actually. I think it was a disarm, but I didn't get to actually see. 7k нийт уртын эдвэнтэжтэй тий. Хил ярьцаа бол бүр нэлэг авсан биз дээ. Aster-д 18 гээд 9 минутанд. Godlike дуурчсан байдаг. За тийм бол энэ ч XWY энэ цагаан луу хин цааш нь харуулах уу? За тийм бол голд нь WX-с хойшгоо скевэртэй гараа явж байгаа юм байна. RP-га хэрэглэхгүйгээр за тийм бол нөгөө тал Chiro стоо жинхэнэ RP арай гэж эцэст нь хэрэглэгдсэн хэдий ч гэсэн хүмүүсээ аврах зорилгоор RP-г хэрэглэсэн байж гихтээ XWY Enchantress-ийн маш том цомон зоогүүлснээр уунсан да. 9-20 боллоо гэлээр ца. За нөгөө нэг 7-8k нийт уртын эдэмтэйч чинь 2k болоод эргээд ирлээ. Комбекийн өнөртөж эхэлсэн дээ. Хараахан комбекийг дуургаж чадаагүй гэхдээ одоо энэ Рошоныг авчих юм бол бас арай гайгүй болоод ирнэ байх гэж би найдаж байна. Ай. RP хэрэглэхгүй байсан учраас бол хоёр том дайныг бол алдаж байгаа юм байна шүү дээ. За тоглолтын 31 дэх минутан дээр 1k-ны дуртай advantage Aster-ийн талд байгаа бол за H-сэг бол өөртлөө давлаа. Chiro нэмээд дээрэс нь бол өөртөө Agnim Shard гэдэг айтмыг бол зулгаагаад авчихсан гэдэг утгаараа давуу талтай байна. Яванда Man Fight-ийг хийх юм бол Chiro-г зогсох хүн бараг л харагдахгүй л байна да. Яванда шүү гэхдээ. Одоо бол тэгээд айтемны хувьд бол бас хангалтгүй талтай байгаад байгаа. За хай дурдсан бэ лууя бродер ах минь. Хай үзэгчтэй. Хай. Сая ихтэй гоё ваар л гэж байна. Харин тэглээ те. Сая баг одоо тоглолтыг эргүүлдэг ваар байсан болов? Бас магадгүй те. Бас магадгүй. Нэмээд дээрэс нь одоо чиз буюу одоо за улсын хурлын гишүүдийн ярьдгаар бол за Белуг бол хүртлээ шүү дээ.
Марси дагаа зөхөөд эхлэх юм бол эвгүй байна л гэж байна. YQ-гийн Марсиг бол өмнөх тоглолтын дээр хэдүүлээ харсан шүү дээ. Ямар хүчтэй болохыг нь энэ тоглолтын дээр тим тоглолтыг гаргаж чадах юм бол бас л нэг үзээтэй хоржоонтой байх талдаа байгаад байгаа. За тоглолтын 33 дахь минут. За 9 хөр гэсэн килээ харьцсан. Нэмээд дээрээс нь Aegis үрдэлчихсэн байгаа. Хятад Enchantress башлалгүй шүү дээ. Харин тийм ээ. Хятад ер нь бол бүхэл юм эвгүй дээ. Ядчихт манай Лилганы тоглолтогч эднэр чинь копи хийчихсэн байгаа шүү дээ. Тэгээ 9 хөр гэсэн килээ харьцсан. Тоглолтын 33 дахь минутан дээр Nika network advantage мэдээж LGD багийн тал дээр. За тийм бол XWY дээр. За асаа бол Curious босгож байгаа юм байна. За асаа бол Curious-ыг бол босгох нь дээ, босгох нь. Тэгээ Aster-ийн хувьд бол сайн тоглож байна уу? Ерөөсөө муу гэдэг юм, ерөөсөө ч алга, ердөөсөө ч алга. Тэгж хэлэх зүйл бол MK-ийг бандчихсан байсан бро да. Одоо network зөрүү байна уу гэд асуугаач аа. Тийм амар юу хийж болохгүй бро да. Энд чинь тоглолт дуусчихаагүй юм тэгээд. Хэдүүлээ чинь дайсгэн жиргэдөө тоглолтыг үзээгүй шүү дээ. Хэдүүлээ чинь гоё чийлрэл ярилцаал тэгэл санал бодлоо солилцоол тэгж л ерөөхдөө тоглолтыг үзэж байгаа. Тэгээ жоок хийсэн гэдгийг бол ойлгож байна ч юм бол бороо да. 9 хөр гэсэн гэлээ харьцаа тоглолтын 34 дахь минут 2K network advantage LGD багийн талд эргэжчихсэн байгаад байдаг. За тийм бол 29 гэсэн гэлээ харьцаатай тоглоом үргэлжилж байна. Nothing to say дээр за Linkeys-бэр босчихсон доо. За ингэснээр ерөнхийдөө эргэж явахт нь бол шууд rolling thunder гэсэн spell-ыг хийгээд байхгүй л болоод да энэ Rubik-ийн ultimate skill чи spell pierce immunity билүү? Йоо, тийм бэ штэ. Тийм байна. Йоо, эднэр бол одоо аимшлээ санаа гарах нь дээ. Одоо Shiro дээр баг биш штэ. Shiro-гийн Nothing to say дээр баг Linky Spear хэрэггүй байсан заа юу. Яагаад босгосныг нь би өстой хэлж мэдэхгүй байна. Linky Spear яагаад хэрэггүй байсан бэ гэдэг шалтгааныг нь хэлээ л та. Яагаад гэвэл одоо энэ Rubik-ийн ultimate skill чинь бол BKB харгалзахгүйгээр ордог skill заа юу. Тэнгүүт нь энэ skill-ээрээ бол юуг нь гаргана, Link-ийг нь гаргачих нь. Тэнгүүт энэ хойноос rupture зогоод өгнө шүү дээ. Бас spell pierce immunity-тэй. Rupture-ийн хувьд. За тийм учраас бол Link ерөөсөө хамаагүй. За RP холбогдсон. За нэмээд дээрээс Shiro ямар холоос зогтх юм бэ? Why? За тийм болол 29 гэсэн килээ харьцаа 5K network advantage-тэй болоод эргэжчихлээ. LGD багийн хувьд одоо high ground руу өгсөж байсан да. За маш ерөнхийдөө хол scared tool хийчихсэн бол хойноос нь үдэшлэгт за Nothing to say нэгтгэр хүрэлцэн ирсэн. За Link-ийг нь гаргасан үүнээс нь Bobokag унгааж байгаа юм болов. За stand дуусаар хагаад Bobokag унлаа да. За килээ харьцаа 10-21 боллоо. Нөгөө талд Mars унчихсан, налчихсан, хөвтчихсэн, амраараа мөрөгчсөн газар. За тийм болол ямар өндөр дэмэжтэй шивгчин бэ? Ямар өндөр дэмэжийг Impetus-ийн тусламжтайгаар хийж яана вдээ. Dragonite-ийн stun, first stun block байх таа л гэж байна. Maybe. Initiative-ийн тулд бол тэгээд Link-ийг нь бол Dragonite-ийн Dragon Tail гэсэн skill-ээр бол оруулж өгөх боломжтой байдаг, талтай байдаг. Энэ skewer л ерөөдөө сая бол хэцүүлэг нь балчих шиг боллоо. Энэ хятадууд ягаад хятадууд чигээ тоглохгүй монголчуудыг ингэж тоглож алдаа гаргаад байгаа юм бол тоо. Монголчууд ч л ерөөдөө тэгээд нэг 2-3K network advantage-ийг авчаад шууд high ground өгсөх гээд байдэн штэ. За тэрнээс хятад багууд хизээ ингэж тоглодог байлаа. Энэ хятадууд чигээ тоглочих юм бол яг болох гэдэг те. Хятад багууд ч юм бол нэлээд төвчээртэй байдаг да. Aegis хүлээдэг, buyback статусаа хүлээдэг, нэмээд дээрээс нь item-а хүлээдэг. За тэгээд эцсийн дүнд бол яг бүх зүйл бэлэн болсны дараа л нэг high ground руу өгсөх гэж ордлогыг бол хийдэг те.
Энэ бол ерөөсөө ч ердөөсөө ч хятад баг шиг тоглохгүй байна LGD багийн хувьд. Нэг копидсан Монгол баг шиг л тоглож байна. Би нэрээ үзэх гэж үнэн хэцүү байна. Яах вэ? Гацаад ах ингэ гацхгүй байгаа зү. Би яас уцаараа давхар үзээд минийх дээр зүг зүгээр л яваад ах юм. Та нарах дээр тэгж гацаад байгаа юм уу? Минийх дээр бол ямар ч гацсан тэгсэн шинжтэндээ ерөөдөөсөө ч байхгүй. Which is mostly going to be there because they have 3 bruisers that just jump in. And they can win that one. Well, they smoke in, get the ward taken out, and now Марс үлд дараал өсрээд ороход бас нэлдэг хэр баштай л гэж байна те. YouTube байна уу гэнэ? YouTube байгаа брода. За 12-2 гэсэн гэлээ харьцаа 5K-ны дуртай адвантаж байгаа. Мэдээж LGD багийн талд байгаа юм байна. За тийм бол одоо л нэг гоё. Яагаад дахиад smoke дараад low ground-н дээр бөөгнөрөө шамбаарлаад зогсчихвдоо фармдад өгөөчтэй guys. LGD баг фармдчихл та. Тийм хэцүү байгаа мó фармдахад. Өөртөө илүү даваа талтай л гэж бодоод байгаа юм биш үү? Өөг нь бол фармдад тэгээд гоё линки спир гинэ. Аян дискут гаргаад өгөх юм бол хөвгчнгүүд нь ажилдаа олж ирэх гээд тах юм аа. Яг core-ернүүд нь бол бас айтемжаад ирсэн л дээ. LGD боломж байна. Маш том боломж байна. Ой шууд килийг дуургаж байгаа юм байна гэж хэлэмжилгүй 2-2 дээр RP ороод ирсэн. Үүн дээрс нь Mono damage right гэлэг damage хитрхи чангуй. Тийм бол Red Board төгтөр buyback-ийг дуургасан. Харин энэ ч nothing to say мөргөлт явагдах уу? Яа over group-н дээрс nothing to say-ийг бариад лүрүүтлээд авсан бол TP out байсан уу? Байсан. Гараад явж байгаа юм байна. Килээр цаа 11-25 болчихлоо. 6K-ны дуртай адвантаж хормын дотор байхгүй болчихлоо. Планетын TP out хийхсэн орлого амжилттай. Ингээд RP ороод ирэх юм бол болорчхаад байгаа шүү дээ, тий. Тийм учраас тэгээд Magnus гэдэг хэрэг төрүүлж унгах шаардлагатай байдаг. Энэ ч одоо юу вэ гинэ? Энэ ч чинь одоо нэг Papi boss шүү дээ. Холоос цаддаг enchantress. Одоо юу гэмдэ position 5 enchantress үсттэй юм чинь position 4 ч үлээ. Яс одоо тэдэг enchantress те. Swinging back and forth for them and yep. За гэхдээ 56%, 55% network гэнэ win rate probability бол 48% болоод багасчихлаа. Таны эйжсийн ерөөдөө тусламжтайгаар илүү ерөөдөө өндөр магадaltaй болсон байх гэж би бодож байна. За хаахаа гинэ харин тийм ээ хаахаа. Shadow Demon ч Dragonite control гэж гинэ харин тийм ээ бродо. Dragon form дарчсан байгаа тохиолдолд болох юм бол Dragonite дээр өөр төр дэмэж очруулахаас гадна одоо юу кемптэй нөгөө нэг лууныхны эффектүүдийг өөр төр нь бүгднийг нь оруулж өгсөн дээр бол контр өгөх боломжтой байдаг да. Everybody that they played, can they do it again now against LGD? LGD putting up a big fight and this last 8K-ны дуртай адвантаж бол хормын дотор эргүүлж байгаа юм байна да Aster-ын зүгээс. Зөрсөн зөхөлтийг бол араас нь шууд хийсээр байгаа юм байна. За late game гарчихсан гэдэг утгаараа л одоо network-ны хувьд баг ер нь бол network гарчихсан гэдэг утгаараа бол late game гарчихсан гэдэг утгаараа бол network ерөөсөө ямар ч хамаагүй болоод ирнэ. Яванда. Одоо бол жоохон хамаарлал бол байгаа байх. Хай Утхан Баатар Бородор юу вэ да? Хай. Англиэр бүр яалтчгүй хэрэгтэй байна уу? Алга болох юм гинэ. Өөг нь бол nothing to say юм англиэр шудаг да. Юу хэлэхээ бол юу хийхээ бол мэдж байгаа. За 11:25 гэсэн гэлээ харьцаа тоглолтын 42 дахь минут 7K-ны дуртай адвантаж Aster-ын тал дээр байгаа. Ай. За тэгээд Caster-га дэмжиж урамшуулахыг хүсэх юм бол donation явахд ургаж Caster-га нэг урамшуулад Magna-гийн нэг тэнэлгэрээ guys. Реакшнгуудаа сайхан дарцгаагаараа үзэж байгаа бүх хүмүүстээ дахин баярлалаа. Би өнөөдөр их гоё нөө жаргалтай байна guys. Хай Эчо техно. Яагаад баяртай байна вэ гэвэл тэгээд одоо ойлгомжтой шүү дээ. Гоё комментүүд үлдээгээд байгаа шүү дээ та нар минь. Байнгын үзэгч ер нь бол зөндөө их байгаа. Нэмээд дээрээс нь бол чамайг үзье гэсэн хүмүүс бол аягүй их байна. За тэгээд
гоё урам аваад байна тэднээс бол. Starts to throw out some impetus shots. The pullback though. За RP үүндээс Nothing to say хэлэх үгүй болгоо бариад авсан. Гэхдээ Nothing to say хэлэх үгүйгээр унж байгаа юм байна. За тийм бол нөгөө тал disruption хэрэгсэн Shiro налт хэрэгтэй гэж хэлж амжилгүй. Overgrowth гэхдээ зүгээр Shiro гарсан sidekick өмссөн. За тийм бол нөгөө тал Yku шийтгүүлж байгаа юм байна. XWY маш өндөр дэмэжийг хэрэглээд байгаа, үзүүлээд байгаа учруулсаар байгаа бол RP-н дээрээс нь өөрөг нь станцсан double RP байна гэж байх уу? Яа, double RP-н дээрээс за Shiro-г шийдэх гэсэн орлогыг бол хийгээд байгаа. Shiro. За унж байгаа юм байна. Buyback дуурах нь бол тодорхой. За buyback-ийг бол Shiro дуурах гэснээр за гаралт бий юу? Яа, саяны бас л гоё үзэтэй скиллийг бол хийлээ дээ. Үзэтэй скилл гинэ. Үзэтэй айтмыг бол дарлаа да. За tier 4 ерөнхийдөө за мини ивүүл гэж хэлж болно доо. Тэрийг бол дарлаа. Double refresher-тэй одоо юу гэмтэй? Double RP гэж хэлж байгаа шүү дээ. Тэгээ double RP бол бас хүчтэй байгаад байгаа. За одоо 5 минут хүлээх нь бол гарцаагүй байх. Угаасаа buyback-ууд дуурсан. За тийм учраас хятад баг шүү дээ. 5 минут хүлээх нь гарцаагүй. Энэ Shadow Demon муу байна уу гинэ. Планетыг л та нар хайтлаад байгаа шүү дээ, тий? Enchantress байдаггүй гинэ. Enchantress байсан. Дикага болохгүй юм аа гинэ. Сая бол гэхдээ та нар харсан биз дээ. Lifestealer-ыг будлахаас өөр сонголт бол байсангүй. Ажлаа бол хийсэн сая. Харж байгаа үстэй. RP-н дээрээс нь бол тэр гоё болсон шүү дээ. Гэхдээ бол мэдээж disruption гэдэг skill бол шууд уншдаг skill бол ертөөсөж биш. За тийм учраас бол 2 удаа булаа түүний амийг бол хаацаал чадсангүй. За тоглолтын 45 дахь минутын дээр 16 каны тортой эдэнтэж Aster-ын талд байгаа хэдий ч гэсэн тэгээд тоглолт хараахан дуусаагүй buyback-ууд аль хэдийнэ дуурчсан хангин чигсэн LGD баг талтаа. It's fine. It's all right. The why чинь юу вэ? Энд баг core тоглоод байгаа юм шүү. За муухан carry-гаас бол илүү байна. Муухан carry-гаас хамаагүй илүү байна. Ягаад гэвэл өөр дээрээ бүр hex ч гэсэн босгочихсан юм байна. 5 дугаар левелийнхэн тайлантаараа 2 disruption авчих байлгүй дээ гинэ. Тийм бол тэгээд тоглолт бүр гоё болох юм шүү дээ. 2 charge of disruption гэж байгаа юм биш үү? Энийг авчих юм бол тэгээд 2 RP-наас болоод тэгээд хүмүүсээ хамгаалаад тоглолцох юм байна да. Нэмээд дээрээс refresher өөр дээрээ босгочих юм бол гоё юм байна. Shadow Demon дээр. За тоглолтын 46 дугаар минутан дээр 12-29 гэсэн кило харьцаа бий юу байгаа. 16 каны дуртай advantage. Aster-ын талт. Team Aster миний сум баг ингээд алдчихж байгаа юм шиг байна дөө guys. Үгүй юм болов. Гэхдээ бол би сумаа өөрчлөхгүй. Comeback хийчих юм бэлээ. Одоо хэн мэдлээ те? Одоо buyback-ыг хүлээгээд тоглох юм бол бас нэг үзэтэй тоглолт гарч ирж магадгүй. За стил бол hope байгаа юм биш үдүүлэнд нь. 32% hope бол байгаа юм байна. Түлэнд нь итгэл найдвар бол байгаа шүү guys. Бити яс битнүүдээ зарцгаагаарай. Битээ зарцгаагаарай. Тэгээд орсон хүмүүсээ үйл тэгээд юу ч гэсэн төвчээртэй суугаад хүлээж агаарай. Энэ тоглолт бүр нэлийн хоржоонтой тоглолт болж магадгүй. Бүр 70 минутын ч гэм болж магадгүй. Тэд багуучин балер удаан тоглолт шүү дээ. Нэг иймэрхүү тоглолтоор очихаараа. Тийм л тоглолт бол өнөртэй байна да. 12-29 гэсэн кило харьцаа 16 каны турт эдвэнтэж Aster-ын талд. 47 дугаар минут тоглолтын. Wider бол тэгээд бүр нэлийн айтемж чаад байгаа шүү дээ. Wild өөрөө тэгээд бүр нэлийн айтемжад хөрөнгөчөөд тэгээд 4 үлтөө Баатар ч баг 2 үлтөө юм шиг явах гээд байгаа тий. Уул нь ээлжид comeback хийдэг багтаа л гэж байна. Сэдвүүлэнд нь бол стил hope бол байгаа шүү дээ. Тэгээ итгэл найдвар бол бити алдцгаагаарай. Энэ балерыг 60 минутын тоглолт болох байхаа. Аль нь тэлж магадгүй зөө. Одоо network ерөөсөө ч хамаагүй болчихсон. Ертөөсөө ч хамааралгүй болчихсон network-ны үед. Одоо өстөө жинхэнэ баатруудын давуу тал ерөнхийдөө ич хитэр эсвэл хүмүүсийн уур чадвар. За тоглогчдын уур чадвар баатруудын давуу тал гэдэг зүйл одоо хамаатай
болж ирэх гээд байгаа да. Нийт урт гэхээс илүүтэйгээр. За лейнинг пейсидэр ердөөсөө тэгээд хамаарлаг болчихсон. Лейн задарчихсан учраас тэгээд бүр мид гейм дээр байхгүй болдсон шүү дээ тэр зүйл угаасаа. За Широ Heavens хаалбартаа зарж байгаад одоо баг BKB гэдэг айтем босох гээд байгаа юм байна да. 48.5 under гэд орсон харин буруудлаа гинэ. Maybe. Одоо ч үед болчихсон 31 болчихсон юм биш үү те? RP бүр гай юм даа л гэж байна. RP-г одоо нөө нэг манай та нарын муулаад идэг планет ч юм бол одоо контрлан шүү дээ. Нөгөө нэг double disruptionтэй болчихсон нөхөр бол тэгээд RP-г яаж хаацаална гэдэгт би итгэлтэй байна. 5 өндөр smoke commitment хийгдэж байгаа юм байна. Aster багийн талаас. Тийм бол Grand Protector Широ. Яа, Широ боломжтой байх хэрэгтэй. Одоо vision дээр л гоё тоглолт гарах хэрэгтэй байна да. Triangle-ийн vision бол илүү баталгаажуулаад авчихсан байгаа ээлжүүдийн талаас. Марси орсон, зодсон. XWY гэхэл алдаж болохгүй дээ. XWY. За Марси, Y-ку хормын дотор 2 хөрөө байхгүй. За тийм бол Y хараахан барьж авчаадсангүй 14-29 болоо киллерцэн гэснээр 12к network advantage гэхдээ Aster-ын талд байгаа. За Dragonite хормын дотор байхгүй болоо одоо чадарсан. RP-гаар дайныг ихлүүлэхгүй бол тэгээд одоо дараагийн удаа бол RP-г бараг ганцаарангаар нь оруулж өгч магадгүй IQ дээр олон хүн дээр RP оруулах шаардлага ердөөсөө жалга. За double buyback дуурж байгаа юм биш үү? Рошон гарсан гэдэг сургаар бол нэмээд дээрсэн double damage гарсан түүнийг нь планет авч байгаа юм байна. Яагаад планет авчих нь нүвдээ? За тийм бол тоглолтын 50 дахь минут 14-29 9к network advantage. Iron Disc-уудыг гаргах шаардлагатай гэж хэлсэн бол Iron Disc-ууд гарсан да ихнээсээ. Гарсаар л байна Iron Disc-ууд. Яй. 8к network advantage Aster-ийн талд. За тийм бол энэ ч Рошон гарсан. Planet. Яй. Planet 25 хүрэхэд нэлээд ойртсон байна. Planet 25 хүрчих юм бол тэгээд баг одоо тоглолт LGD-ийн атганд ороод ирэндээ. LGD одоо болоод бай дээрээ дайнд бол гоёдоо л гэж байна. Үгүй LGD-гийнхэн одоо л үз хэрэгтэй байна. Одоо энэ хэрвээ Рошоныг алдчих юм бол бүр амар том юм алдах гэдэг байгаа байхгүй юу? За тийм учраас бол одоо бол үзэх шаардлагатай гэж би харж байна. Buyback-ууд нь уншсан байх гэж би найдаж байна гэж хэлж амжилгүй. Дахиад XWY дээр маш өндөр damage Shiro right click damage гараараас нөтрүүлсээр бол buyback болчихсон. XWY за тийм бол нөөдөл double XS RP галчихсан. Double XS дээр right click damage impetus орж ирсэн. Монит унцгад туурхан байна. Nothing to say нэмүүрсэн. Хоёрт мөрөлт байгаа. Үндэрсэн Shiro damage-лд kill хийж байгаа юм байна. Buyback дуурсан да Shiro дээр гинэ. Monit бүлүүцгэр. Яа, зин нөхцөл байдал хүрч хөвдөө. Маш гайхалтай comeback-ийг хийж байна да. LGD багийн хувьд. Buyback болчихсон XWY. Одоо дайныг өргөжлүүлэхийг хүсэхгүй байх гэж найдаж байна. Рошоныг авах нь дээ. Энд чинь бүр агнимтэй Рошон штэ. Нилийн том UC Рошон байгаа. Энэ Марси бүр бест юм аа гэж байна. Харин тийм ээ хөөрхөн байгаа зү Вайку чинь. Бүр уртаа ороод тэгээд дайны гоё хийгээд яваад байгаа тий. Юу ярддаг юм бэ гинэ. Ингэж ярих бол гоё биш үү guys. Ингэж ярил гоё биш үү нэмсэр бат шигээ бороо. Гоё ингэж реакшнтай ярил гэж бодсон шүү дээ. Кастрэч хувьд. Тэгээд муухай байвал ясаа яг хөтэй. Энэ чандрас дэмэж харалтаа гинэ. Маш өндөр дэмэжийг энэ чаржээс учруулсан. X дэм чи аргагүй шүү дээ. Йоо, WXS дээр ямар өндөр дэмэж учруулж чадсан нэмээ дээрсэн.
already taken. LGD, they Гой солиотэй л юм штэ гинэ. Окей. And XXS, he can't really make these За медийн тааврыг зулгаж байгаа юм. Миний дээрээс нь дээдлийн тааврыг авах нь ч үү яах нь. Дээдлийн тааврыг бас авч байгаа юм биш үү? Дайбэкэн дээрээс нь ямар гоё ажиллаж байна энэ Широ. Тэч тэ 2-3 цохилттой биш үү Широ. Скевер дүүлэхээс айгаад байгаа бололтой. Скеверийг бол вайдер өгч байгаа юм байна. Вай унсан. Одоо гарах шаардлагатай. За Широ яаж гардаг гинвэ? Ёо. They're thinking about it. I feel like that hex has been so pivotal to their team fight. Бүр задраач. Окей. Getting the sort of lockdown there, but Өрхи эрт юм бэ л гэж байна. it's safer now. Yeah, they'll back it up. Үгүй сандраад байна уу гэж өгөөс ингэж яриаг гэж нэг утсан. Арай өөр юм туршиж үзэх шаардлагатай шүү дээ. Та нарт бол тэгээд нэг янзаараа л каст хийгээд ах юм бол та нарын нүдий чинь баяслыг бол техникийн баяслыг бол би гаргаж өгч чадахгүй шүү дээ. Тийм чинь тэгээд бол шин юм хэсэдээ тэгээд та нарт бол би кастыг дамжуулахыг хүсэж байна. Нэг одоо ингээл яриад өгөх юм бол бас нэг жоохон юу байгаа зү. Одоо юу гэмдэ. Байн ингэж ярьдаг бол уйтгартай шүү дээ. Та нарт бас шин содын юмыг хүргэх шаардлагатай шүү дээ миний. Бид л сая тэгээд ирчихлээ. За гэлээ ирсэн 16:30 7-ны дуртай адвантаж үүсчихсэн байгаа. Тоглолтын 54 дугаар минут. Агнимтэй Рошаныг бол өмгчихсэн байгаа. LGD-гийн хувьд. Широ өөр үеийн билинг авах гээд байгаа юм биш үү? Энэ содын юм бити сонсгоо бороо гэж байна. Яаж байгаа юм бэ, бродер? Марс гоё юм да. Энэ янзаараа бол гинэ. Юу гэсэн үг вэ, бродер? Энд чи Скати авчихсан уу гинэ? Нөө. Enchantress чинь өөрөө болохоор Hexтэй нэмээд дээрээс нь бол юутай байгаа штэ. Одоо refresher босгочих юм бол Enchantress гоё болох гээд байгаа. Хоёр хүнийг Hex нэмээд дээрээс нь тэгээд маш өндөр дэмэжийг учруулна гэдэг утгаараа бол Enchantress бас нэг дэжгүй тоглолтыг учруулж магадгүй, өгч магадгүй, үзүүлж магадгүй. Тийм байгаа. Absolutely. No buyback on Bloodseeker, no buyback on DK, while 4 heroes on the side of PSG.LGD have it. Астрын бүрэлдэхүүнд бол баг buyback байхгүй мэн. And in moments where we felt like one of the teams had like a lock on the game. Яа, тийм Астрын ямар муухай тоглолтыг алдаж байна вэ тэ. Энэ хитэн канны дуртны comeback ав. 16 канны дуртай advantages бол comeback хийгээд гараад ирж байгаа юм байна. LGD-г ялна л гэж байна. Тэгээд хэлсэн хүмүүс нь хэлсэндээ байгаарай л гэж хэлээ да. Одоо юу хэлэх вэ миний зүгээс. Лайфстайл гэхээсээ илүү Марсил эвгүй гинэ. Вайкугийн Марси угаасаа хутгал та. 16 канны дуртнаас бол comeback хийж байгаа юм биш үү ерөнхийдөө LGD багийн хувьд. Миний сүүлийн найдар LGD-ийн бол бит үргэлжлэл явна. Хожигдол унтандаа л гэж байна. Арай л та guys. Тэгээд сумыг бол би гоё болгосон бах гэж би найдаж байна. Энд гэхдээ LGD-гийн оц нь бол бүр нэг 5 6 хүрсэн бах тий. Тэгж яах төртөл би LGD-г яа бас comeback хийх нэ. За Широг HC-г нөхүүлж байгаа юм байна. Нөгөө талд RP хараахан. За BKB-н дээрээс нь RP хийж гисэн учраас Skewer-ийг чууд налсангүй дахиад рүүфчүр зоож өгсөн Skewer-ыг дуургасан. Гэхдээ Широ ерөөдөөсөж тоохгүй явж байна. RP-г нь гинэ рүүфчүрийг нь. За тийм бол нотыг түсээ. Өнхөрсөн өнхрүүшийг барьж авч чадсангүй. Ваа энэ чи баг хариад байгаа юм шүү те. Ваа ямар өндөр дэмэжийг учруулж байх нь энэ үү те. За вай. За баг л семи carry болчихсон юм байна. Марсигийн buyback дуурсан. Нөгөө тал дахин нэг килийг дуурглаа. 17-31 болсон килээ харьцаа. 7 канны дуртай advantage байгаа. Яа тоглолтын 57 минутанд 16 канны дуртнаас comeback-ийг бол хийж байгаа юм байна. За нэмээд дээрээс нь доотлогын тааврыг зулгаахнуудын ч одоо. За Mega Creeps дуурахад бол тун ойрхон боллоо доо ингэснээр. Яа доотлогын тааврыг авсан. Нэмээд дээрээс нь 2 AK-г нь авч байгаа юм байна. Широ
Over блинк босгохон дэ болсон доо баг. GG гэж нь хараахан дуусаагүй байна. Мегагаас комбек хийчих магадгүй шүү дээ. Бас үзээтэй гарууд Aster ч. Би ч гэсэн хэдүүлээ үзчихье заяа. Шууд эдгээр чинь учир зүггүй Торонто гээд байгаа юм бах та. За тийм юм байна. Buyback байхгүй гэдгийг далимдуулж байна. Ганц Bo3 руу навчих юм бол гэхдээ buyback дуургаж чадна. Гэхдээ очиод ерөнхийдөө Bo3 руу навах гэсээр байтал бол яадаг юм бол тоо. 10k өрөнд орлоо дөө тэр хонгор гинэ. За мега хийж байна. За Широ хоёр ерөнхийдөө тэр дөрвийн таврыг нь авчгаад шууд налж байгаа бол энэ Вайкогийн дэмэж ямар өндөр юм бэ? Буурхан минь хоёр чөөрөг нэгэн зэрэг маш өндөр дэмэжээр нүдсэн Марсыг ив. Яа хоёулаа нилээн бага HP-тэй Fountain лүгээ наллаа. За fortification асаасан. Ингээд ч болтугай Ancient-тэй хамгаалах шаардлагатай defense of-тэй Ancient гэдэг тоглоомын утгыг нь гаргасаар байгаа бол XWY buyback-ыг дуургаж хангинуулж байгаа юм байна. 18:31 Киллер цаа тоглолтын 59 дэх минут buyback-ын дээрээс ямар нэгэн зүйл хийх үү? Double XS-ийн Scaver-ын дээрээс зунгаах гэсэн орлогыг хийсэн да Enchantress-ыг булаад аварчлаа. Тийм бол Planet өөрөө гараад явж байгаа юм байна. TP-т орлогон дээрээс нь киллийг нь хийлээ. Гэхдээ Planet-д бас сонголтгүй үлдсэн бололтой. Хоёр support нуусан тэр хооронд Mega Crips бохир ажлыг нь баатруудын өмнөөс хийж байгаа. За хаа эрдэн жаргал сайхан бродер. Яа 18:33 тоглолтын 59 дэх минут 11k-ны турт ядун тийч. HG багийн талд. Энэ блүцэг гэр чин баатар болчихлээ. Баатар болоод гэхдээ хараахан мялтыг байгуулж чадахгүй л энэ дайн дээр. Everybody except for the Marcy has buyback on the side of PSG.LGD, and now 60 minutes. Let's see what they get. Aster гэхдээ comeback хийж магадгүй юм те. Хэдүүл юу ч гэсэн үзчихлээ. That's also a good item. I feel like they could just Vision Desolator. За тэр 5 айтмууд бол нэг нэгээрээ унсаар байгаа юм байна. 43 armor ancient whenever the living armor does come out onto it. So a bit hard for them to just full commit. Үзүүштэй гейм болж байна даа л гэж байна. Болоодоо бродер үзүүштэй геймийг үзүүштэй тайлбарлаж чадчихвэл. За тэгээд стример болон кастерга дэмжиж дурамшуулаад дэмжихийг хүсчихвэл та бүхэн минь донешны хогт ургаж кастерга нэг баярлуулаарай. Өнөөдөр бол нэг 10k-гийн л донеш орж ирлээ дээ guys. Тэгээ яг нэг 5k ороод ирэх юм бол би гэлгоо таксидад харж болох юм байна. Одоо бол 10 цаг өнгөрчихсөн болохоор автобус бол зогсчихсан тэгээд тэгээ 5k-гийн донешн ороод ирэх юм бол гэлгоо нэг таксидад явах юм байна да. Ямар ч хэсэн тэгээд хоосонгүй болоход явахгүй. Тэгээд болоодоо миний хувьд тэгээд. За дэмэд дэмжих хүмүүсээ бол бас хонх ангинуулаад хоол моолны мөнгө ч юм уу. Өгч болно шүү guys. Сэтгэлээ илэрхийлээ. За тийм бол энэ ч 18:33 болоо гэлээ харцаа. 13k-ны туртай advantage-ийг бол эргүүлээд авчихсан LGD-гийн талаас. Гэрлүүгээ гэж одоо хаана байгаа ингэ ажил дээр байна бродер зайсанд байна. Манай гэр чи 25 дэдэг. Магнусын скил хож төлхөр болно өөр арга байхгүй гэнэ. Магнус хэрэг ихтэй яг тавууланг нь бол яачих юм бол одоо арпитад скевердчих юм бол Fountain лүгээ шүү дээ. Тэгэх юм бол бас хожиж магадгүй магадлал үүснэ. Тэ бол мэдэхгүй байна. За энэ ч маш гоё таргетыг бол бариад авсан хэдий ч гэсэн за гараад явж байгаа юм байна. За тийм бол нөгөө тал за refresher-ын дээрээс бариад авсан хүн дээрээс хилийг хийх үү? XWY хараахан дэмэжлж чадахгүй. За BKB TP биш blink хийсэн гарч явсан. За тийм бол за шууд Fountain-ийн Ancient-ийг нь балбаад байгаа. Hero ширэлцэр BKB асаасан бүгдээрээ ширэлт хийж байгаа мөн ч одоо fortification байхгүй болохоор яахын хэрхэн тэгээд Ancient-тай балбуулаад дуусгаж байгаа юм байна да тоглолтыг. За сум бол авлаа guys. За guys, сум бол авсан. Сум бол авлаа. Энэ тоглолтын оотс бол би баг 8 ч урсан байж магадгүй те 16k нийт уртнаас comeback хийлээ шүү дээ. 8 оотсны comeback хийлээ.
full momentum swing for PSG.LGD. Энчентрээс гал хийж байна тий. 10 кат бас сомны бро гинэ. Юу сайхан л нэрээ орж ирэх юм бол. За ашгүй гинэ дархан. Та нар цумыг бол яг л онч хэлсэн байгаа ч гэсэн. Миний бас гоё байгаа ч гэсэн. Миний юу бол юм байсан шүү дээ та нарт. Өвсөн зөвлөгөө бол Profitable engagement. таксидад яваарай. Өнөөдрийн гоё комментинг эзэн гинэ. Окей. Thank you. Намайг ч ерөнхийдөө дахиад каст хийх юм уу гэдэг байгаа шүү дээ тий. Nice. LGD-ийн бүр 4 оц байсан шүү дээ. 4 биш бүр 8 ч байсан байж магадгүй. Oh my goodness. Би та нартыг ингэж бодоод сумалгаа өгсөн шүү дээ тий. Миний сумалгаа ч гэсэн ерөнхийдөө яг дөрөөгүй. Би бол та нарт ингэсэн тий. Aster гэд багийн өвдөх юм бол яг division 1-т нэг ч ялагдлыг хүлээгаагүй байгаа. За тийм учраас тэгээд одоо ер нь бол ялагдах байх гэж би хэлсэн тий. Ядаж нэг ялагдлыг бол би хүлээнэ гэдэгт итгэлтэй байсан. Харин LGD-ийн хөвдөх юм бол Knights-тай тоглоод за тэгээд нэг ялагдаад за Барцтай гаргаалсан учраас тэгээд Барцт нь гарсан юм чинь тэгээд одоо энэ дээр бол дандаа 2-1 гэсэн ялтыг байгуулсан багац. За нэг ялагдлыг аль хэдийн хүлээж гисэн байсан учраас одоо бол ялна гэж бодсон. За тэгээд тийм учраас бол би та бүхэн шууд драфтыг нь харахгүйгээр сумыг бол олгосон байдаг юм аа. Profitable engagement. Эсэндээ хүрдлээ шүү Aster. Aster хожигдлоо шүү гинэ. Окей. Мар ямар тоглолт байна гинэ. Маргаашийн тоглолтыг харъя л дээ хэдүүлээ нэр. Миний тэгтээ яг ингээд Profitable engagement. Good luck 5k л гэж байна. За окей. Боолын мөхтэй болсон. Thank you guys. They don't really have heroes that deal with her very well, so she's just kind of ignored every single fight. But Kazu Ичрээ юм ээлжэдэг нь юм үзэг юм шиг шууд трөөнийг балтчихсан юм чи харахгүй шүү дээ. on the ancients. Одоо тоглолт авахгүй. Уг нь бол энэ тоглолтыг тайлбарлахмаар байна. Гэтэ энэ тоглолтын дээр угаасаа үзэн шүү дээ юм болохгүй. Энэ тоглолтын дээр бол юу болох вэ гэвэл мэдээж Virtus Pro-гийн хувьд хоёр тгийн харьцаатаагаар ялтыг байгуулах нь тодорхой ах. Division 2-ын багтай тоглож байгаа гэдэг утгаараа бол because they were so far ahead, but then that play, now they're stuck in that area. Дулмаа бол давлаа гэж байна. Turn the game around there. Дулмаа бол броо да. Thank you. One of the best series we've seen. I think this is why we're all here. This is why we're all Хатнаа бил хатнаа бол яг хэлсэндээ өрөөд 10k болсон дээ. За thank you. the smallest things. How you Хэлсэндээ өрдөг бас гүндүүгүй Монгол тэгээд байхгүй. before I think Aster misstepped a bit where Бас тэнгэрлэг монголчууд өнөө та нарт хэлсэндээ өрж байна. mistakes I saw XXS do. That was the one that I wanted to ask you guys За тэгээд маргаашийн тоглолтын өвдөх юм бол би бас өөрөө нэг зүрх дарчихъя. Thank you. Хатнаа бил хатнаа. Эндээ өрсөн болохоор баярлж шүү бүр одоо. Та нар гэхдээ бүр Оц 8 бахад тавихгүй дээ битээ. Оц 8 бах тавьсан байсан бол тэгээд баяжлаа шүү дээ. I think their supports are just beasts. За энэ ч хэдүүлээ харъя л та. Маргаашийн тоглолтын үргээд байгаа шүү дээ тий. Маргааш 4 цагаас Ihon болоо Extreme Gaming гэдэг хоёр багийн тоглолт байгаа юм байна. Эсвэл BTS Pro Series-ын Swift Dash-ийг цуурлаа. Ihon болон Polaris. За энийг бол хэдүүлээ маргааш үүсгэл үүдээ тий. Дахиад энэ хоёр чинь тоглох юм биш үү хоорондоо. LGD болон Team Aster гэдэг хоёр багийн тоглолт бол дахиад тоглолт явах юм шиг байна. Маргааш чинь 4 бидтэй өнөөдөр чинь 3 гэж бодох юм бол юу гэж бодож байна да guys? Алийг үзмээрэн та нараас Ihon Polaris эсвэл бол Ihon Extreme. Ihon-ийн одоо яаж тоглолтоо зохицуулах гэж байгаа юм бол Ihon-ийн тоглолтын үрийг та нар хардаа зүгээр факта болчихсон байлгнаас. Оц 8 өрөөгөө дээдл нь 5 үрсэн байсан гинэ. Та бол бас л чанга штэ тэгээд. Гэдэг чинь бас л их оц штэ бродер. Энэ одоо яаж хуваараа зохицуулах гэж байгаа юм бол best of 3 тоглолт гэж байгаа заяа 4 цагаас. Тэнгүүт best of 2 тоглолт гэж байгаа заяа 5 цагаас. Энэ одоо яаж тоглолтынхаа хуваарийг зохицуулах гэж байгаа баг вэ? Ihon гэдэг баг. Ihon байна. Нэмээд дээрээс нь LGD Aster 2 байгаа юм байна. Monaspa Virtus Pro 2 дээр бол үзэн штэ юм болж магадгүй, үзэн штэ юм болж магадгүй. Monaspa ч нь бол өөрөө нэг ODG гээд хуучин өвжиг ялсан баг шүү дээ. За тийм ч утгаар бол би энэ Monaspa гэдэг багийг бол бас шууд тэгээд за тэр хоёрын баг гэд хэлж чадахгүй. Monaspa бас чанга багуудын нэгтэй. За тэгээд энэ хүртэл үтсэн гайста баярлаа. Тэгээд нөгөөдрийн тоглолтын өвдөх юм бол тэгээд бас манай Хишкагийн баг тоглох юм байна.
KDA. The scoreboard. Yes. You want Oh, scoreboard, the yeah? leaderboard. Yes, Yeah, the scoreboard. pretty The sure scoreboard. Yes, scoreboard, yes, yeah. sorry. Yes. Yeah. Division 1 юм уу Virtus Pro гэнэ. Энд чинь өөр Of course, there you go. тэмцээн штэ When you brother. look at LGD, it Одоо тоглож байгаа хоёр багуудын тоглох юм бол Def is negative. X3 болон хүн бидтэй X3 болон нэмээд дэрэс нь Virtus Pro гэдэг хоёр багийн тоглож байгаа заяа. Тэнгүүт энэ чинь болохоор өөр ерөөдөө Bitboom-ийн зүйлс зохион байгуулж байгаа. За тийм ерөөдөө тэмцээн баггүй юу? Division 1-ийнх биш. Little. Yeah. Those are the best players, and I think when you see these two supports have this much impact in this game, it's incredible. Major cast хийх юм уу гинэ? Making some misplays Тэрэгөө яванда болно бротер. and have this impact. Юу ч гэсэн эхлээд энэ Division 1-ийн тоглолтод дуусах. The thing is, people are always За тэгээд үтсэн бүх хүмүүстээ баярлалаа. Хэдүүлээч гэсэн налээ да. Та нар ч гэсэн одоо унтаж амарцгаагаарай. down like this. This game Кастер нь бол тэгээд ямар ч байсан таксины мөнгөтэй болсон. Маргааш нэг бас хоолны мөнгөтэй болоод авлаа тэгээд сая donation алерт дуургасан бүх хүмүүстээ баярлалаа. Нийт нэг тэгээд за нэг 25 ката болох шивдэ. За thank you. Outstanding performance by both of them, and on the side of Aster they're going to have to be coming. 4x дээр л 50 катаар жамцсан. Game 3 дээр оц хурдан хаагддаг гинэ. За тэгээд ямар ч гэсэн авсан юм биш үү тоогоо явт маань. Тоогоо явт бол тэгээд манай байнгын үзэгчтэй тий. Ядаж тэгээд байнгын үзэгчтэйс ингээд ашиг олоод яваад байвал болж байна. За тэгээд эргүүлээд хурдан татаараа бродер. Дэш малтаараа. Тэгээд гоё ерөнхийдөө битэр бол ашиг их биш одоо маргааш donation хийнэ. Broadcast байвал гинэ. Окей тэгээрээ бродер. Ашиг одоо ашиг гэж харахгүйгээр та нар гоё ингээд дотоо хоёр гэдэг зүйл тайртай учраас одоо бол одоо гоё илүү сонирхолтой болгохын тулд одоо ингээд бит гэдэг зүйлийг хийх юм бол та нарт бас сэтгэл зүйч чинь арай гоё нөлөөлөх байх гэж би боддог. За тийм учраас тэгээд миний зөвлөгөөгөөс дагах хүмүүс нь дагах бах. Мэдээж бит гэдэг зүйлээр бас амьдралаа залгуулж байгаа үзэгчд байгаа байх. За тийм учраас бол би илүү дутуу юм заагаад яах вэ? Би хийлээ л гэж байна. Окей. Окей. Жохо хүлээч тэгвэл. Тэгдэг. За тийм учраас тэгээд одоо юу гэмтэй жоохон одоо мөнгө гэдэг утгаараа сахилах баттай байгаараа л гэж хэлээ дээ. Одоо юу ч хэлэх вэ? Тоглоом биш шүү мөнгө гэдэг бол цаан ч бол 40-40 хүмүүс байр машина процент тавиад диско бол тэгээ зараад за битлээ далцсан хүмүүс зөндөө байгаа. Тэгээд тэр хүмүүстэй адилхан болчихоосоо гэж хүсдэггүй болохоор та нарт ингээд байн хэлт юм шүү сайндаж. За төр зүртэй хэдүүлээ нэг үзчихээ дөө. Миний хувьд бол баг тэгээд 3-4 сая төгрөг алдсан үнэлж. Маргаашийн тоглолтын талаар гоё ярилтаа л гэж байна. За яри. За маргаашийн тоглолтын хувьд гэх юм бол нь штэ. Ерөнхий тоглолтууд нь бол 4 цагаас эхэлж байгаа гэж хэлж болно. За маргааш бол 2 сарын 4. За тэгээд 2 сарын 4-нд бол Ихон болон Extreme Gaming гээд хоёр багийн тоглолт бол DPC Division 1-ийн тоглолт бол 4 цагаас эхэлж байгаа. Тэгээд 5 цагаас бол Ихон болон Polaris Esports гээд хоёр багийн тоглолт бол явах юм байна. BTS Pro Series буюу манай Cobalt багийн маань оролцох гэж байсан тоглолттой. Ока Олака за бай бро дараа орж ирээ хахаа гинэ. Тэгдээ бродер. Унтаж амар бороо. За тэгээд Ихон болон Polaris гээд за BTS Pro Series-д бол тэгээд Cobalt багийн хувьд бол оролцох гэж байсан боловч тэгээд танаас нь бол төдгөлзүүлж гисэн. Ямар шалтгааны улмаас яаж төдгөлзүүлсэн бэ гэвэл шүү дээ. Манай Cobalt багийг бол match fix хийсэн гээд шуумыг бол тараасан байгаа. Яг үндэ би бол яг стрим хийдэг хүний хувьд бол Cobalt багтай бол яадаг одоо хамт байршдаг boots camp дээр нь тийм ч учраас бол Cobalt багийг сайн мэддэг. Cobalt багийн хувьд хэм бол match fix хийдэггүй баг. Тэрийг бол хэлж хий дахиад. За хүмүүсийн ерөнхийдөө бас одоо хар хил ам гэж юм байдаг байх. Тэн дээрээс нь л дөрөөлөд ерөнхийдөө манай Cobalt багийг маань одоо ингэж муухагаар дайраад авчихсан л гэж бодож байгаа да. За IHC-ийн тоглолтыг нэр IHC чинь тоглож байгаа мó? Хэдүүл IHC-ийн тоглолтыг үзэх үү? Оо 11 цагаас тоглох юм шүү дээ. Бүрийтэй тоглох юм шүү дээ. Ямар чанга багтай таардаг бид нар ч. IHC-ийн оцсон бүр 7-той байдаг нас. Мөн бороода. Дулмаа болт мөн шүү бороода. IHC
Энэ IEC ядаж нэг мап авчих байх те. Эсвэл үгүй юм болов? Пэнийг ялчихсан юм ба штэ бас хөөрхөн. Хоёр тгий ярьцаатаагаар пэнийг ялчихсан юм ба штэ. Пэйцэн бол нэлээд том баг. Дулмаа болдос гээд 10k ороод ирлээ. Манас ба хэрэг баг юм бтэл гэж байна. IEC cast go штэ бро гинэ. Харин яадаг юм блэ? Би бас go-ийн тоглолтыг cast хийх нэг сонирхолтой байгаад байгаа тэгээд. Cast хийх үү яах вэ? Би бас бодож байна. Go-ийн тоглолтуудыг би бас нэг cast хийж үзмээр байгаамаа. Ямар бас үзээтэй байх бол ялангуяа Монголын тоглолтыг бол нэлээд олон хүмүүс үзэндээ. Баярлалаа гэж байна. Чамд ч ихсэн баярлалаа болмаа болбороо. Моноспа гэд багч нь бол олдч багийг ялж исэн гэдэг утгаар бол хон багууд нэг. Гэтэ хэдүүлээ юу ч гэсэн Моноспагийн recent game-уудыг нь харцгаая. Моноспа ч тэгээд тэр хоёрын л баг юм шүү дээ. Олдчийг л ялж исэн болохоос амар том багтай нүүр тулаад ерөөдөө тэгж үзэж байгаагүй юм биш үү? Нана хонл гэж намайг ерөнхийдөө тэгээд тайлбарлуулах ерөнхийдөө дуртай л байна да. Бид нар баярлалаа шүү дээ л гэж байгаа. Би ч та нарыг бол баярлуулахын тулд их л юм хийдэг дээ. Би ч нь бол тэгээд өөрөө умартдээ шүү дээ та нарыг баярлуулахын тулд. Наваг л нэг их хошигруулах гэж үзэж байна. Тэгээд ахгүй хотлоод. Би ч каст тиймэр юм л та. Гэтэ би ч бас ажил төрөлтэй хүн яадаг юм блэ? Юу ч гэсэн тэгээд энэ стримийг дуусгаад хэдүүлээ. За каст хийхээр бол би эргээд ороод ирээ зав. Эдгээр чинь бас мапа сонгож монгоод яг уддсан шүү дээ. Өөрөө мэдж байгаа тэгээд бас ороод ирээ. Би ч бас хүн гэдэг утгаараа өөрийнхөө бодлыг бас баг хэрэгтэй байна. Матч өнөр дээр Furi холбочих юм бол гайжгүй, дэжгүй. За хэрэг Пэнийг хөдсөн юм бол Пэн ч Бразил баг заяа. Одоо ч Furi ч өөрөө Бразил баг заяа. Тэнгүүт одоо IEC-тэй тоглоно гэж яаж тээ. Ядаж IEC-нийг мап аавна гэж би бодож байна. Яхаараа мэдтiin гэж. Жок гинэ. Окей. Өөрөө л мэдээ. Тэгсэн дээрээ брата. Окей. Амар бол яг миний сэтгэлийг бүр амар авч байгаа шүү заяа тэрийг хэлчихэ. Одоо ярьж чадахгүй заяа. Яванд бол би яагаад ингэж хэлсэн учрыг бол тайлбарлана. Одоохондоо зүгээр л нэг сэтгэлээ хаваалцсан. За guys тэгээд би орж ирэхээр бол хэлээ да. Та нарыг юун дээр азаа үзэхээ гэвэл IEC дээр заяа. IEC дээр нэг map авна гэдэг дээр бага мөнгөн дөнгөөр азаа үзвэл би бүр амар энэ ашигтай байж магадгүй. Бага мөнгөн дөнгөөр IEC-ээр орох юм бол IEC азаар авчих чинь билүү те? Ядаж нэг map авна гэдэг дээр нороорой. Матч winner дээр биш шүү. Матч winner бол дэндүү риски байна. Тэгээд ядаж нэг map гэдэг дээр бол орох юм бол за риск бол хамаагүй багтай. Нэмээд дээрээс нь бол IEC-ийн хувьд бас нэг үзэтэй тоглолт гаргах байх хэлж бодоод байна да. Imperial лидерийг хөдсөн учраас тэгээд бас л чанга шүү дээ IEC-ийн хувьд. Нэг map авахгүй л гэж байна. Нэг map 2.9 оц байгаа гинэ. Тэгэл 20k шидчихэд бол бос хүмүүсийн мөнгөнд дүнг бол мэдэхгүй байна. Тэгээд мэдэхгүй оц нь өндөр байвал та нар одоо мэдэхгүй. Тэгэл ер нь бол бага мөнгөнд дүнгээр л би ерөөхдөө их оц руу орохыг бол илүүд үздэг шүү дээ. Тогийн апи өвдөх юм бол нэг map авахгүй л гэж байна. За тэгээд хэдүүлээ ч гэсэн налий. Хэдүүлээ маргааш бол зөө. Бүгдээрэнд нь хайртай шүү guys. Бүгдээрээ бие бодцоогоорой. Кастер нь тэгээд юу ч гэсэн эргэж орж ирэхээр бол мэдээж та нарт мэдэгдэл очих бах. За тэгээд түр бай. Бүгдээрэнд нь хайртай шүү. Бүгдээрээ сайхан реакшн гадараарай. Бүгдээрээ үтсэнд баярлаа. Бүгдээрээ дэмцэнд баярлаа. Бүгдээрэнд нь баярлаа. Бай бай.